such humble beginnings. As we gathered in small groups, we were professionals right from the start. Passionate, organized, and ready to rumble. We dreamed big, and surely enough, our parents supported us at every step of the way. Didn't they? Fired up by all this love, it wasn't long until we caught the scent of competition. To be honest with you, it wasn't always that easy. Оройн толгой. Юнимент юу байна? Ажилтаа нүг гэртээ байна уу? Some of you dared to not even call this a sport. And look where we are today. An endless stream of esports events every year. Bet you didn't see that coming, Mom and Dad. And you know what? We have been with you every single step of the way. Dream of working with people you watch on screen. Exclusive esports opportunities handpicked just for you. Candidate profile to raise above competition. Let 10GG handle routines. Make a step towards your dream today. Яа, хөөрхөн дамжиг байна. Энэ анимашн ихтэй айгүй хөөрхөн те. Pinnacle. Welcome to Malta. Миний өгсөн чи Mapog бол хүсэх юм шүү дээ. Гэх юм. Яга Mapog-аараа инеэ гэдэг. Finally upon us, and we will be watching the Pinnacle Cup Malta Vibes 3. I'm Harry Freak, joining me is Kips, and we're going to be taking you through the best of 5 grand finals. Kips, yes? How do you feel about this one today? Oh, I'm so hyped, dude. I mean, we get, after a long bracket, a ton of teams coming through the qualifiers, fighting their way up against these inviting teams, getting some exciting upsets after that as well. We get, I want to say, the storyline of the tournament. We have what is basically Viking GG versus Dota 2 Hustlers. We have Luna Galaxy split on two sides. 2 players left on Luna Galaxy, Davai Lama and Theologor. The rest of them over on Team Tickles. Yuma currently bored to Luna Galaxy as well. So technically 3 versus 3. And this is, yeah, this might be just a little bit of a grudge match for both of them, with the abandoners versus the abandoned. Who was right all along? We're going to find out right now. Oh, we're definitely going to be finding out, but let's look at the bracket. Let's see how these two teams made it here. Both of them were directly invited into the decider bracket. Team Tickles have only lost 1 game so far. Luna Galaxy on the other side, they have lost the game to KZ Team. They lost the game to Navi. Do these things, you know, like losing a game more or something along those lines change how you view who is actually stronger here? Or do you think those things really do not matter at this point? I would definitely look at the opponents that they were up against, and we all know that KZ Team, the Greeks, they are absolutely mental. They will wrestle you to the ground and bite you if they get given half the chance. So, no, I'm not surprised. I think that Team Tickles would have dropped the map to KZ Team as well. Sibe looked like one of the weakest of the teams that were still left from the group stages.
And opposingly as well, Luna Galaxy did away with Na'Vi, which I think is very impressive. Na'Vi looked really smooth, really well oiled. That was one hell of a close series for them to come past them as well. So I feel like we have a very evenly matched final coming up here. Hi, hi. Although Team Ундрахаа. Tickles, maybe their route was a little smooth. Ундрахаа нуучин. Hi, hi. We'll see who actually comes out on top. Yesterday, Team Tickles barely went through Storm, and well, as you mentioned, Luna Galaxy barely went through Na'Vi. But also, you mentioned that we have storylines, we have the ones who left the team, we have the ones who were left. So let's go into the rosters of these teams to meet all the 10 players, and then we can actually talk about the team that kind of split up. Yuma, Stoikov, Davai Lama, Theolicor, and Kidaro for Luna Galaxy. So Davai Lama and Theolicor, they're the ones that stayed, right? Yes, they are. Okay. Which is, of course, also I'd like to call it a power couple, right? It's one of those lanes where you know that the offlaner and the pos 4, they just have really good chemistry together. They have learned what the other ones. They're a little bit in each other's head, as it were, and I think they are phenomenal at creating tempo. So I really do also understand it being like a full lane that sticks together, right? Like that's намуухан right амьдраад there. тах If you're gonna go юу anywhere, болоод байна? you're gonna go there together. So stay together, slay together. Yeah, but we have been through thick and thin, brother. We are not gonna be leaving each other's company. But let's go into their opponents and see. Юу болоод яа яарч чистан тэгээд лавргаа аваад ирвэл бас Крестен тоонтой юм да тий. Аа тий. Хэлээд өг. Here for Team Tickles. I always try to separate the first three from the second two because because Narman and Ducalis, they look like guys with really nice hair. НАРМАН and boom гэхдээ талдахгүй шүү. These three, they're like Atlantic Shad Ducalis Atlantic-ийг ADZ гэж товч ирсэн юм шүү дээ. Адц гэд. Yeah, I am going to grow Нэг тийм ямар throughout the day. Noxy Photoshop хийгээ. Нармангийн үсмэсийг яаж катлаа хийсэн юм бэ ч тоо. Oh my god, надаар хэлчихгүй дээ нэг 5 засгууд. Энэ өөр арай дэндүү. Яадаг Photoshop-оор шагаа хийсэн. From the start. Looking at Team Tickles. Эцэд ямар амар чанаргүй зураг болоо вэ? Энэ бүүм их бүр Жинхэнэ бүүм шүү дээ. Pinnacle 25 жил гэж шүү. 25 нас хүрлээ гэж байна. Гамиг малта Эди Sports. Эдэн ариг санаанд орж шүү. Дайли Facebook-д маань ширээгээр YouTube идчихсэн ялгаа байхгүй. Хатуу ширлээд чадахгүй сайхан лайкад дарсгаад. Энэ Нармангийн тоглолтыг үзье да. Харин тийм ээ, бүр арай дэндүү Photoshop хийчихжээ. Нөө Photoshop хийдэг хүмүүс харуул. Яг л татж унахаар байна да. Сум аль нь байна. За ста хэлж мэдэхгүй л байна. Алиг нь гэдэг хэлэх юм байгаа. Одоо драфтыг нь харна да. Luna Galaxy ч болохоор тэр Davai Lama, Theolicor гэсэн. Бац жоохон чангад өнөхтөд байгаа даа штэ. Снэ Сифлен Yuma Enter гэдэг. Yuma Enter ч юм бол бас л яг энэ Division 2-ын багууд дундаа л бас хөрхөн бүжгэлчээр л нөхөр штэ Yuma ч юм бол. Тэгээ 5 дээр гитаратай. Голын замын зөрүүл гарч магадгүй дээ. Atlantic бол Stochkov гэдэг тэр нөхрөөс бол илүү. Stochkov гэдэг нь болохоор тэр IVI гэдэг багт тоглож ирсэн нөхөр байгаа даа. Шаад Нарман Ducat сурв сайн шүү. Ламач бас чанга гоё шүү. Тэр Davai Lama бол чанга ялчгүй. Гэтэ мань үчин болохоор Yuma Kidaro 2-тэй нэг лэн явна штэ. Boom Narma 2. Тэр юу болох юм байгаа? Favorite for today? You did give me an answer yesterday, but you have had more than 20 hours to actually. Манай Harry Freak хасаг бол кастыг явж байгаа юм да. Манитэрч энэ мэтэрч адилхан юм дөө. Манай бас жижиг тэнцэнтэй кастлаа л яваад байна. Luna Galaxy кастыг хажаад байсан хэр муу бол биш үү? Тийм шүү дээ. Муу бол биш. Гэтэл Luna Galaxy чи юу шүү? Пүрдөө. Luna Galaxy-гийн бүрэлдэхүүн чинь 2 салаад 2 хүн Luna Galaxy дээр үлдээд 3 хүн одоо Нармантай нэгдсэн байгаа. Ер нь бол тэр бүрэлдэхүүн 2 салцсан гэсэн үг. Ямар тэмцээн бэ гэдэг. Pinnacle Cup гэдэг тэмцээн. Malta Vibe болж байгаа.
Европт болж байгаа $50,000 шагналын төлөөх тэмцээн. Тэгээ Luna Galaxy Team Tickets-ийн хоёр баг Grand Final-д гараад ирсэн. Орондоо үзэж чинь да. Бүүм өмнөх рол дээр магтуулдаг залуу байсан. Жаахан таарахгүй. Бүүм жоохон муу байлээ. Дангаар юм уу? Үгүй. Онлайн. Дангаар биш шүү. Драфт эхэлсэн юм байна. За тийм шүү. Шууд ингэ драфтыг нь бол ингэ оруулаад ирч байгаа юм. Топсон ихтэй бас орон гарan юм шүү. Топсон уу? Топсон орон гарan ч гэсэн. Эднэр дундаа бол топсон гол ярилдаггүй шүү дээ. TI 2 удаагийн аваргыг одоо миний чүүх болоог охоо гэдэг шиг. Бот 5 юм уу? Нэр бот 5 байлуу боогоолж би хараад та. Бот 5 байна. Яа. Шинжэн суух юм байна да. За Luna Galaxy талаасаа Конка болон дүүн бандад хэлж байгаа. Нармангийн баг буюу Team Tickets талаасаа болохоор Keeper of the Light Brave Master-ыг бандаж байна. За ямар хөө базрууд бандад явах юм бол та. Тэр Downbreaker Miracle-ыг нь гаргахгүй бол Ламагийн лам багшийн тэр Down Mount чанга юм байлээ дээ. 5 гейм гараасаа гинэ. Йоо. Элдэ. Нөө шүнжис суулгах гэдэг. За тэрийн тийг ямар тааш гаргаж байна. Шүнжис суулгах гэдэг нэснэ. 5 гейм гараасаа гэдэг. Маргааш Dream League-тэй би өгнөөс их дунтчмаар л. Dream League ч маргааш хідээс эхэлж байгаа байлээ. За харъя да. Dream League гэдэг шүү дээ. Яа, томчуудын таланч гоё болно да. Маргааш 6 цагаас юм шүү дээ. Эхний тоглолт Liquid 9 Panda-гаар эхэлж байгаа юм шүү дээ. 3 тоглолт зэрэг явах юмэр маргааш. Liquid 9 Panda, Tundra Talon, Entity болон Shopify болон гэсэн 3 баг. Юу 6 баг хоорондоо. Тэгээд араас нь GG Team Speed, Quest Bitboom, OG EG гэдэг ер нь 3 тоглолтууд зэрэг явах юм байна. Тэгэхээр ерөнхийдөө сонгоод үзэх юм байна л та хэдүүлээ. За манайх ч юу болоод наа Trent Band-ны хойноос нь Темплар ассан юм бандаад чинь. За Жин Баатруудыг нь бодоод үзэхээр за Давай Ламагийн Brave аваа ичж байгаа. Stochkovын Темпларыг авж байгаа. Юмагийн бас Темплар байж болно те. Тэгээ Kitaroгийн Trent, Theology-ийн Kotlыг авж байгаа юм байна те. Бандж байгаа юм шүү дээ. Хөөх за өнөөдөр ихний donation Алтан баяраас орж ирж байна. Thanks. Tax гэж байгаа юм байна. За good luck have fun гинэ. Баярлалаа bro. Tax-а төлж байгаад баярлалаа. За тэгээ монголчууд үзэж байгаа юм чи Facebook feed маань нэг итгэх гаргаад ийш тийшээ нэг шеэрлэн байгаа. YouTube feed маань нэг сайхан лайкаад тавталтаа үзнэ байгаа. Ойрд Монгол тоглож үзээгөө. Өчигдөр нэг хальт харсан тэгээд. Өчигдөр ихтэй жоохон нойр мөглөөсөн л та. За Luna Galaxy талаас болохоор Pango, Doom, Konka гэдэг. За ерөнхийдөө голын зам бол офлайн дээр тоглох боломжтой баатруудыг бандсан харагдаж байна. Atlantic Boom-ийн баатруудыг л бандсан юм болоо да. За тэгээ эхний сонголт шууд Gyrocopter сонгосон. За манайхаас 9 оруулаад ирэх боломжтой. Энэ бачин дээр эхний сонголтоор оруулж ирээд байгаа баатруудын нэг 9-ыг шууд ихэндэн дараадсан. Байж болно. Эсвэл Razor дарж болно. Gyro эсрэг юм чинь. За ямар ч тач Invoker оруулаад ирлээ. За Atlantic Invoker. Нарман ч юм бол Invoker-оор нэг тоглолтгүй шүү дээ. Эсвэл Ducatis байж болно те. 5 Invoker-оос байж болно. Тандра талаа үзье өгнө маргаашин тоглолтоо. Тэгнэ. Маргааш угаасаа шууд Тандра талаа л үзнэ. Тэндээс одоо угаасаа ойлгох шүү дээ. Топсон үзнэ л гэж байгаа шүү дээ. Тэгээ дээрээс нь манай 23 савж хэр гоё те юу байна гэдгийг харна шүү дээ. Фраг оорч ирнэ. Окей да. Нормал мэрэгжлийн тоглолтын дээр Invoker нэг тоглолтгүй мó. Тандра диж унаа талаа үзээ байхгүй л гэж. Мэдхгүй дээ. Манай 23 ч одоо цомны баф авцсан байгаа тэгээд. Яа алхах л гэж бодоод байгаа шүү. Нарган павдэр Invoker support сая гэж хэлсэн да. Павдэр тоглох нэг өөр мэрэгжлийн тоглолтын дээр нэг өөрлөлттэй юу ч сайн харчлаа.
Ороод ирлээ сонирхолтой. And that's how you Гүрэн грахыга Эва багшаас хэр их адил авсныг л харъя. Харин тийм ээ. playing Voger. За нэмээд пакийг бандсан бол нөгөө талаас Winchim Pool. За нэмээд Underlord гэсэн хоёр отрыг бол бандж байгаа юм байна. За манайх Red Resu 2 айлнгийн дармаар санагдах юм да. Shady Resu бас чангатай өгнө. Skitter бүксээ арчаад гарахгүй бүр хараад л яг нэ. Маргааш нөгөө X-ууд холбоод тэр шахна хараад байна. Нэр Цэнэглэлт таталтай guys хийлгэрээ хөөе. Одоо бол манайх үнэхээр хурдан хийж байгаа шүү. Knife бол одоо нойроо хугслан барин, харамтлан барин хийж байгаа. Тэгэхээр бас нэгэн тал одоо cast must үзэж байгаа гэхтэй бас зарим нэг юм дээр гоё хүлээцтэй хандаад But many team tickles no бодгол Цэнэглэлт таталтай манайхыг сонгоод хийлгүү сайн л байна. or a Luna Galaxy would actually За Ancient Pressure оруулж ирж байна. as opposed За Gyrocopter-ыг ерөнхийдөө бол контролчж байгаа юм да. Ancient бол угаасаа гоё сонголт байдаг юм аа. to support. Сатарк метаник аваач нэмэргүй байдаг учраас. За Luna Galaxy Gyrocopter-ийн сонголтоо support руу шийдэх боломжтой. Ancient харцаа учраас. Би тоглолтгүй гэж юусоо яриаггүй шүү дээ. Semi out. Яагаад хэрүүл хийх гээд байгаа юм бэ? Энэ тэмцээ 1x дээр байхгүй юм те байгаа хаа. Орж ирэх хаа. YouTube дээр давхар каст байгаа юу? Байгаа. ABC Sports гэдэг тавиул YouTube дээр байгаа да бро. And Faces Void would be pretty За нөгөө талаас Nature's Profit. За pub дээр бол ер нь байнга авагддаг хэвээр жинхэнэ ядаргаатай бадар та. Position 4 дээр орж ирж байна да. a shadow Дөрөвдөр орж ирж байна. would be a great Жинхэнэ лайта бадар. Миний өстө үнэн дургу. in general as well. Агуут хүрэгдэг бадар орж ирж байна. That is the real question here for Luna Galaxy because it is risky. Өөрөө тоглохоор гоё байгаа. Тэг хүн авахаар бүр дургу үрд. Backlines, if it ever gets jumped, it's a problem. I'm not saying За 2-2 рейнжд харагдаж байна да одоогоор. backline jumpers. Саяны Invoker can битбомд be байгаар гуниг болоод өнгөлөө тий. something Битбомд ачаа юу? ghost walk, so it's not Тий, ер нь the question. яг угсаа онц тэмцсэн биш байсан дөө. Backlines. Certainly a good scout. За Clockwork. For the Clockwork. Аргашааг үсэрдэг бадар. Милээ тарагт орж ирж байгаа юм уу те? Absolutely. За Жайрогоор ер нь бол цохигчл байгаа юм байна дөө. Together for Яг одоо ингээ харангууд 4-ийн натуртай 5-ын Clockтай болоод Siflender Жайрот болчихлоо. Энэ бол баталгаажчлаа штэ. Би бол одоо ерөөсө team tick-листээр шууд offline riser юм уу? Эсвэл Siflender-ийн Sven л өгчмөр байна. You can certainly hunt the ancient apparition in the backlines with the Clockwork. So they go for the YouTube байна уу? Бага ABC Sports гэдэг хайвал байгаа да. За би бичээд өгье бро. cool little things where you can see the philosophy of a team and of the drafters going in, right? Because you have multiple ways to solve that problem. ABC Sports гээ хайвал гараад ирнэ. But Theolikar says no, we want to keep the initiative in our own hands. AA can't ult us if he's dead. 1x оржгүй штэ. Live тоглолт руу н оруул байгаа л гэж найдаж чинь да. Сайн мэдэхгүй байна. Би өөрөө бет тавихгүй болохоор. За эсвэл рүү аль нэгээ сонгоод өгч штэ. Гууж штэ. Эсвэл нарман давчаад Rubik Earth Spirit-ийг аваад өгсөн ч болж байна. Би бол голын Invoker 5-ын Ancient Depression гэж хараад байна. Team tick-лсийг бол. Нармангийн Earth Spirit-ийг бол хармаар л байна. Гой санагдаад байгаа юм да. Байдгүй гинэ. Мэдгүй тэнд болохоор хүн олоод ш. Pin cap гээд ороод ирсэн байна лээ энэ төр гээл. За Shaker-тай болсон. Нармангийн Shaker орж ирсэн. I know, right? За Shaker. Энэ одоо манад бух ингээд. Shaker харахаар ягаад ч юм нэг тэр жилийн LGD өвжигийн тоглолт саанд ороод байдаг. За нэмээ tight hunter-тай болж байгаа юм байна. Offlander tight-тай болсон. За Razer Mazerыг сонгохгүй гэж байгаа юм байна да. Яг нь Clock Nature эсрэг Razer тэгээд яг дагаад гүн гэдэг хэцүү л дээ. Урд нь Cogmog тавьчихаар тэрийг тойрж гарна гэдэг жоохон төвөгтэй. 1x дээр байна гинэ. Хайгаад олоод guys. Байна гэдэг штэ. За Boom-ийн tight. Нармангийн Shaker гэж орж ирж байгаа юм уу? Мөн үү? Би буруу яриаг. Atlantic-ийн Invoker, Ducalis-ийн Ancient Depression гэдэг одоо Shade-ийн Баатар дутуу. Because on one hook shot, Нөгөө талаас болохоор Theolikar-ийн Natur, Kitaraгийн Clock, Yuma-гийн Gyrocopter гэдэг одоо Давай Лама юм уу? Stochkov хоёрын айл нэг нь push him off. Баатар авах юм байна. Goes off. You could also kill this ancient apparition. Давай Ламагийн Downbreaker бол байна. I guess you're running LC байна. the luxury problem, Амагийн. right? You're playing Doom and Дамбагшийн. puck on the enemy
team. There's a Timbersaw on the enemy team. За Ember Spirit гинэ. За голын замынхаа баатрыг авчиж байгаа юм байна. Inokrig харж байгаа учраас өөдөөс нь явах боломжтой баатар гэдэг. За Feastlet тоглохоор чи Ardаа Ancient тэр жоохон дарамттай. Ер нь бол Ancient Depression-ыг олох зорилготой авчиж байгаа юм байна л да. Clock Ember хоёр хоёулаа Ancient-тай очоод алдчихна. Тэгэхээр Gyro-доо ерөнхийдөө бол тухтай олгож өгнө гэсэн үг. За 2-2 баа юм дээ. За нөгөө талаас Sven-ыг бандсан. Угаасаа бандахгүй бол авах байсан. Sven нэмээд Troll гэж бандах уу, Slark гэж бандах уу? Манайхаас Void бандаж бас магадгүй. Манайх Void авчиж бас болох л дээ. Ганц Manta драл easy game л харагдаж байна да Void бол. Void Slark интрод энэ game дээр бол амар гоё л харагдаж байна. Shade төгчгöd бол Shade бол бас ханган багхуулах та. Ember Chain нь Cog 50 Cookie Shot, Sprout, Homing Missile өөр барих юм ийж төв чалгавчлууна Galaxy. За Tigless Darkseer бандж байна. TP оруулах гээд нүггүй юу? Roar play дээр зах гээд нүггүй юу? Final Void Best of 5 шүү. Боо 5. Grand Final. Hi бабо. За бүгдээрийн комментээр уншиж байгаа guys. Коммент уншиж байгаа. Мессенж авч байгаа. Boost авч байгаа. Cast хийж байгаа. Таталт цэнэглэлт хийж байгаа. Бүхэл юм хийж байна да. За reserve time нэлээ их гүйж ах чинь 5 секунд үлдчихэж штэ. За эцэст нь Beast Master-ыг бандсан. Beast бандагцсан. Нона Galaxy дээр like ороод ирвэл жоох эвгүй юм байна да. Like орж иж магадгүй л харагдаад байгаа. Эсвэл мав хавцаа орж ирвэл бас жоохон төвхтэй байж магадгүй. Харагдаад байгаа юм. Боо тав. За манайх ер нь бол Slark Troll TP MB хавцаал очих та. Void Moid ч юм уу. Phantom SS юм байсан ч болж шít. За Void-ыг бол бандж байгаа угсаа ойлгомжтой. Нэг Manta авсан Void-ыг бол ягаад ч алж чадахгүй. Тэгээд Void авчаар late game баталгаатай болчтой гээд. Gyro бол Chrono дэж байгаа л зөхөд алчна. Араасаа Invoker-ийн buff аавна гэхэр чинь амар зөхөн. За сүүлийн сонголтыг бол манайхын тэгэхээр айлхаа баатрыг харж байгаа авчиж болно гэсэн үг. It's very possible to see him making an appearance here versus that Nature's Prophet as well. Breaker эсвэл LC Messi юу? Би баг LC л болоо гэж. Phantom Messi гэж юм. За Gyro-гоо шууд болоод нас өөй. Оруулаад ирлээ. Gyro-гоо болонгота. Slark? Slark? Ember-ийг барина. За. Naga сайран гинэ. Загта яг зөв байж чадах юм болоо да. За. За Shadinaga бас Narmanгийн Earth Spirit Boom-ийн Thailand-аар Dokalis, Ancient Depression, Adsan тэг Invoker авсан. Нөгөө талаасаа Yumaгийн Phantom SS. Chaotic King Clock. Тэгэхээр офлайн Gyro болчих юм бах та. Давай ламагийн Gyro юм бах та. Эсвэл натур уу? Офлайн натур ус байж болох л. Gyro жаагийн эсрэг стүүлдэ. Ер нь сүулт нь солилцлоо. That you are going to be countering this hero just with one maelstrom and they're thinking a Luna Galaxy they have нэг багийн нөхдүүд өөдөөсөө тоглож байгаа шүү дээ. No Gyro with a blade mail let's go it would be amazing. Энэ ихтэй надад ягаад ч юм Luna Galaxy-гийн драфт нь арай гоё харагдаад байна. Тэгээ манайх гол нь дайна ихэд бас тухтай л да. Манад юу л өн стан байна шүү дээ. Гол нь Ancient Depression-ыг амар хурдан алхахаар харагдаад байна. Бүгд үсэрнэ арагшаага. Натур ард буум, Ember үсэрж орж ирнэ, Clock орж ирнэ, Phantom үсэрж орж ирнэ гэдэг Ancient-ийн хувьд бол энд бол өстой амьдрал айгүй хэцүү харагдаж байна. Тэнгүүд НАРМАН тэндээс фишэртэж өгнө. Naga сонгогдож өгнө. Юу л бол доо. Lane-ийн балансыг орхоор нь харъя да. Юу маа нэг маас гарч юм. Энэ төв стандарт хийж байгаа.
take away that beautiful smile that he had. Now looking at the lineups. I could never. Okay. Yeah, maybe that could be if he would make a sad face with puppy eyes. Манай үний бүр усмс нь бүр лааж ш тэ. 5 литрийн Монако. As well. Нэг мөр яад ингээд нэг мөр авсан ш тэ. Баймаа жижиг юм ууж ахаар гээд. Is he gonna be feeling clever at the end of the game? 5 тоглолтын турш нэг жижиг ус уугаад 5 ширхэг жижиг ус уужснаас нэг том Монако 5 литрээр нуучих. I actually think that this Naga Siren pick is really quite the good like whiplash pick in the end of it, where they thought they had everything together with picking that PA last, blocking it, making sure there's no. Хэдүүлээ тоглолтын үйл явцыг харъя да. Орж жагаад. Над Luna Galaxy хальтаархаж жоох илүү юм шиг санагдаад байна. Тэгээ юу ч гэсэн ороод Кэнэ яах вэ? Гол Invoker Ember, Quaswex Invoker орж ирэх. Тэгэнгүүт доор Phantom-ийн Gyro-то яваад Page Gyro 2 яваад Clock Natur 2 дээр явна те. Page Gyro-гийн эсрэг Tide Shaker Dotling Lane Luna илүү юм байна да. Дээр болохоор Natur Clock Naga Ancient эсрэг Natur Clock Naga Ancient. Яа, ер нь хэцүү байна. Лэн мэн айгүй хэцүү байна манайх. Арх шатсан байл яах вэ? Knife ярьсан энэ үлээгүй үлээ. Юу ярьсан бол та knife. But the game is ready, so let's get ourselves into it. The best of 5 grand finals. Game 1 starts now. Let's see who's going to be taking the lead. Гамдан Naga Lana гэж. Ламагийн Gyro гэдэг offline Gyro юм штэ. За. Хэвийн натур болж таарсан уу? Тэгэхээр Kidara натур. Окей. Offline Gyro. Gyro Clock Homing Missile Cogor дэлгээд яа. Дэн ер нь амар хатуул юм байна луна. I forgot it was a long time ago that I talked to people who played with the Russian client, but it is pretty fun, Тэр хууд мод гэдэг чинь нөгөө мөн студио энтер хийлээд байгаамаа. Эдгээр гайгүй. Мөн студио энтер ер нь жоохон хот. Ер нь жижиг тэмцээнүүд жоохон худлаа байдсан шүү дээ. YouTube байгаа мó байгаа. Аль би нэр нь бичээд хөө. Of course he doesn't know a word of it. He's like, dude, they just hype it up so much, like it's very cool. Дээс чи бүр шайдыг хөөцөө явж шүү дээ. I can't believe it. Like it's literally. НАРМАНгийн шейкерч бас эвгүй дээ. За бүүм. Телепортын шийд бууж байгаа учраас Kidaroгийн хувьд бол шууд дэмэжний баф авч байгаа. За бүүм өгчжээ. First Blood бүр юмадаар орж ирж байгаа юм шүү дээ. Пүүх. За шууд банда аваад нэг Magic Stick дуудах юм ш тэ. Oh my god. За энэ Phantom чинь free болчихсон. За Theolic Ducatus-ыг холгох нь дээ. За мэдсэ. Бүр цаашгаа тойрох шийдсэн. Luna Galaxy гэж ханах юм баг вэ? За ер нь бол Европын 2 баг дөө энэ хоёр хоёлаа. Хоёлаа Европын баг. Лунагийн одоо яг одоо ингээд яг бүрэлдэхүүнийг нь би таад яриад хүү. Нэг удаа дахиж л ярихгүй. Энэ Luna Galaxy гэдэг энэ орг байгаа штэ. Энэ орг чи өмнө Team Tickless гэдэг орг байсан заяа. Ер нь бол. Тэгээд Tickless байжгаад Luna Galaxy гэдэг нэрэн доор одоо энэ Team Tickless тоглож байгаа Shad, Atlantic гэх Siflin болон юу голын замын баатар байгаа штэ. Тэгээ position 5 дээр нь явж байгаа энэ Ducatus гэдэг энэ гурван нөхөр Luna Galaxy-гийн энэ offline болон position 4 болох Давай Лама Theolic гээд энэ хоёртой нийлээд тавуулаа. Luna Galaxy гэдэг нэрэн доор өмнөх DPC-гийн сүүлчийн regional qualifier буюу сүүлчийн сонгон шалралтанд TI энэ сүүлийн эрхийн төлөө тоглосон шүү дээ. Тэрэнд оролцоод 3 дугаар байранд ороод TI явж чадаагүй байхгүй юу? Quest болон Intactics 2 багт хожигдоод тэгээ явж чадаагүй. Quest-г уг нь бол Upper Bracket-аас хожиж доош нь унгаад чадсан энэ 5 нөхөр. За тэгээд тэр орг төрдөө завсарлцсан байжснаа дөнгөж саяхан ч тэзний сарч хүрэхгүй хугацааны өмнө гэсэн үг. Тэгсэн чинь 2-3-аараа хуваагдаад одоо энэ Давай Лама Theolic 2 нь Luna Galaxy гэдэг нэрэнд ороо үлдээд
Enigma Galaxy-гийн Юмаг стандингаар дуудаад, дээрээс нэмээд B8-ийн Kitarog стандингаар дуудаад, тэгээ голын замдаа Stochkovыг аваад тэгэнгүүтээ энэ тэмцээнд орж байгаа. Энэ pin cap гэдэг энэ тэмцээнд. За тэгсэн чинь нөгөө нэг үлдсэн Shad Atlantic НАРМАН гэсэн НАРМАН гинэ. Ducalis гэсэн 3 нөхөр чинь Монголоос НАРМАНыг Оросоос болохоор Boom-ыг, ер нь бол Boom-ийн хувьд бол завгүй завтаа байгаа даа шүү дээ. Ерөөсөө энэ тийм тоглохгүй баггүй. Энэ хоёр нөхрийг стандингаар дуудангуудаа хуучин Team Tix гэдэг нэрээ оруулж ирээд тэгээд энэ тэмцээнд оролцоод хоёр баг хоёулаа одоо ингээд Grand Final гараад ирсэн үзэж байгаа байхгүй юу? Ер нь бол тэгэхээр ер нь бол дандаа нэгнийгээ мэддэг нөхдүүд нэг багийн хит ер нь яг өөдөөдөөс хараад сууж гинэ л гэсэн үг. Одоо нэг багт тоглож исэн нөхдүүд өөдөөсөө лендж гин л гэсэн үг. За гээд нэг ярьж байгаа хооронд сая 2 кил биш 1 кил яваад өнгөрсөн. Сая доор хин өгч бай. НАРМАН уснуу хин явсан. НАРМАН унчих шиг болсон да тий. За голын замын дүүл дээр Ember Speed жоох илүү байгаад байна. 15 last hit-тэй 4 deny-тай. За лендээ ер нь жоох хэцүүтэйгээ ярьжсэн. Яалчгүй хэцүү байгаад байна. Luna Galaxy ер нь бол юу early дээр нэлээд хатуу харагдаад байгаа. Ялангуяа lane balance дээр натур одоо 2 үрцэн учраас дээшээ болон голын зам руугаа rotation явах боломжтой. Дээр буугаад ancient-ыг халаад ээж болно. Sprouter хашаал homing missile мөргүүлээл халаад ээж болно. За ер нь бол lane хайж явах боломжгүй. Манахаас shaker lane хайж явж болохгүй. Дээр ancient lane хайж явж болохгүй. Naga tight хоёр бол gyro болон pagi эсрэг яг гоё лендж болж чаддаггүй ер нь бол. Тэгэхээр лен хайж явж болохгүй гэсэн үг. НАРМАН ямар хэр оноо Earchecker тоглож байгаа доор. За homing missile-ийг доошлох гэсэн оролдлого амжилтгүй болчлоо сая. Atlantic одоо тоглож болгон quality-тэй байх. За Ducalis-ыг алах оролдлого амжилтгүй болчихжээ. Sprouting үг нь урд нь ашиг тавьсан бол за Ducalis гэдэг чинь хөөгдөө яваад өглөө. За яалчгүй ингээд натуртай тэгээ дээрээс нь teleportation хийж ирэхээр шууд бонус damage авна тэр скиллэн дээрээсээ. Тэгээ Sprout-ын damage-тэйгээд натурын хувьд бол яалчгүй support-ын дээрээс тоглоход амар гоё баатар болчиход байгаа. За Codsны бүгд Stochkovыг жоохон холгоод амжиж байна да. Одоогор бол нэг тийм акшн бол болсон юм алгаа. За НАРМАН хөөгдөд ихэлсэндээ нэг левелийн дөрөвтэй. Жоохон эвгүүтх юм бол нөгөө л нэг натур буугаад ирэх учраас НАРМАНгийн хувьд бол ер нь таавар руугаа гүйхэн зөв. Хөөцөлтөд ээж угаасаа болохгүй. Ялангуяа clock эсрэг. Clock бол милээ тарагт тэгээд милээд амар хатуу штэ. За давай ламаа чинь шууд агны BKB шивдэлсэн. Ер нь цохиж тоглоно моглоно гэж шүү. За. Гуарта нэг л удаа авсан л байна л да. Крип авах гэж. Нэг левелтэйтэй нөө крип зохихын тулд ластыг тэгээд айгу амар болчихдээ штэ. За спот авч НАРМАН жоохон хоолгосон. Энэ нэг хоёр имжлээ болно доо. Яа тийм байгаа энэ клокийн натур хоёрыг. За Atlantic жоохон эвгүй болд орох гэдэг гэрнэт орж ирсэн, фишердсэн, блокл чадаагүй. За ремнант орж ирсэн, торнадо орж ирж байгаа ч гэсэн амжилтгүй. Atlantic унс НАРМАН бас унж болно. За фислэд НАРМАН жоохон эвгүүдээ. Крипин ядж таварлуу ороод ирсэн гээд. Агро татах боломжгүй гэдэг жоохон төвөгтэй юм байна. За вартаа зоогод гүйсэн. За дээр давай ламаа хөгдцөө явж байна. Энэ нөхөр зохих гээд байна. Айл ер нь бол хоёр зохидог хүнтэй тоглох гэж байна да. Gyro Pag-д хоёр бадраа зохих юм байна те. Хүмүүс ч юм уу авдаггүй шүү дээ. Авдаггүй юм байл шүү дээ. Тэгээд л яг нэг өөрт нь тухтай л гэсэн л үг шүү дээ. Ер нь бол. Яаж ямар skill builder тоглол тухтай авах вэ тэгжэл тоглож байгаа л доо. Тэмгорда бол тэгээд үхээд идэг ч юм уу нэг тийм хүмүүс бас байж болно шүү дээ. За ингээд Quasix Noxy хувьд бол алга болоод HP-г нөхөд идэг юм аа. Амар хурдан нөхнөө яаж ч HP-г. Яг усандаа зогсож байгаа юм шиг л нөхнө ерөөсөн. Амар free нөхдөг. Энэ нэр нь бол Quasix тоглох шалтгаан болчиход байгаа. Invoker-уудыг. Ер нь Exort Invoker ер нь харагдахаа байсан доо. Quasix Invoker лэндээ ер нь нэг эсрэг нэг дээр ер нь үхэн ялагдсан гэсэн юм баг байха болцсон байлээ. Өмнө ч нэг байдгүй байсан тэгээд.
За 7 минутын wisdom rune. За тэнд дайм болон доор натуртай учраас заавал очиж таарна. Кетаро авчлаа. Хамгийн аимшигтай. За оронд нь бол торгуулыг нь амаар нь төлж байгаа хаа. Алах хэвээр доо. Ой типичлээ. Oh my god. Энэ камер шилждэг үү насаа. Типидэд хайрчлаа заалж чадсангүй те. Окей. Зөө. Очоод wisdom rune хулгай ингүүтээ бүр типитэй харьцдаг нээс. Манахаас 2 баатар очицсан харагдажсэн та сая мини map дээр. За голын замд натур клок гэсэн нэг 2 шаврын алт ирэнгүүтээ Invoker-ийн геймийг нь баллаа ичлаа. Ember нь айгүй гоё гейм толцсон. Яг network-ийн зүрх авах гэсэн нэг жоох XP-ийн зүрх байгаа даа. За шайдын үед бол шууд Medasta тоглоно гэж байгаа. За ер нь бол Pag онлайн болохоос өмнө л геймийг хүчилж дуусгах гэж л үзэн л дээ. За энэ хооронд доор юм болсон нарман бариулсан спаут нь хашуулсан. Бүүм урд нь body block хийгээ зогсон ч гэсэн 3 баатар бүүмийг тоохож байгаа юм алга нарман унгацсан. За нэмээд бүр бүүмийг унгаавал унгаачих болно гэд олгоод авсан. За бүүм чараа өгөхгүй нь ойлгомжтой хаа. За метеор амартай тоглож явах хэвээр хай дэвд бол. Тэгвэл нага фармдад орчвол багтны ерөөсөө дэмэж хийх баатар байхгүй. Бьюлтэн дээр ямар ч дэмэж байхгүй багт нь. Чекер очиж энчэд төмөр зөхөн айшинд угаасаа тавар зохгүй бие нуугаа зогсчихно. Тайд очиж тавар зөхнө гэж байхгүй. Invoker нь очиж зохиол өгөхөд өгнө гэдэг. Тийм учраас ер нь бол метеортой заавал тоглох хэрэгтэй болчиход байна. Тэгээ энэ гейм дээр Crimson Guard зайлшгүй шаардлагатай харагдаж байна. Phantom Assassin, Gyro гэсэн баатар. За торнодо орж ирсэн. Оновчтой EMP доорн тавьсан. Дээрээс нь Cold Snap, Grenade, Fisher, Orn, Homing Missile, Invoker-ийн мөргсөн давай ламаа нэг зогсон. За Cold Beat оруулж ирж байгаа. Ducal skill-ийг нь авч байна. Ice Vortex нь бас damage-тэй болчиход байгаа. За Theological энэ ч stacklаад байдаг. Ямар тэмцээн юм бэ? Pink Cap гэдэг нэг жижиг тэмцээн. $50,000 тэмцээн байгаа даа. За дахиагаа алдах гэдэг нь удаа бөмч. Pizza гэнэ. Юу гэж байгаа юм бол тоо? Яас юм бол тоо батулсан. Намайг хараагаад байна уу? Юу хараагаад байна? За Theological. Наад нэг юм одоо даална гэж байхгүй юу? За юм. Боснэ бизнери гэж бариад авсан. За нарман фиш итгэж байгаа болсон. Фиш хадгасан ард нь спаут орсон. Торнодо 3 баатар дээр азандаг маашгүй торнодо одоо фиш иртэндээ матч яг дундуур нь фиш ирцээ. За эргээд харсан Invoker гитарыг унгаах гэж үзсэн. Өөрөө алга болсон батер асаалтны дэмэж слайд оф фист орж ирээд сентрид болсон. Таамдтай эргэлж байгаа. Дэнчэд нармангийн гой тоглолт. За Atlantic гэхдээ алдчихлаа. За зүгээр Theological-ыг ямар тач унгаасан. Тэ юм нэг магийн кар юм уу? Мөн шүү. За нарман сая маш гоё тоглолтыг үзүүллээ. Гэхдээ хүнээ аварж бол чадсангүй. За Phantom Assassin-ийн network ямар амар байна. 5183 гэж. Free game тарагчтэй. Тог юм бэ ямар. Энд дээр гэхдээ угаасаа луна илүү харагдаад байгаа. Гэтэ манайх техник чадах нь чадахгүй нь. Нармангийн нэг амар гоё эко орж ирэх нь яах нь. Уг нь ч Ancient-ийн ультийн дээр нармангийн эко орж ирээл ер нь нэг дайм бол шууд чижил болно л доо. Бодтохаараа. За манай хүн чи бүр rain drop энэ төр дуудаж байна. Яадаг скиллний rain drop дуудчихв. Юунаас айгаад дуудчихв rain drop. За доотлын тавар бол унтсан байгаа даа шүү дээ. За сточко. Maestro оруулж ирнэ гинэ. Энд ч ойлгомжтой л тоо. Давай ламаар зөвүүн гар зохих гээд байна. Жайраагаар. PKP агним гэдэг давай ламаа. Тэгэхээр юусэн хоёр зогтөг бац эсрэг тоглоно гэхээр амар төвөгтэй санагдаад байна да. Нэг нь чүү алангууд нөгөөдг нь давхар кар иднэ гэдэг ядаргаатай юм шиг. Энэ бүр агним авлаа. Point boosterтэй 1000-ийн нэг item авцаа. Одоо дахиад 1000-ийн 2 item л үлдлээ. Энэ орнд Phantom Assassin Battlefield-тэй 11 минутан дээр фармлж чинь. Йоо. Юу вэ? 11 минутанд Battle. Одоо Power Tree-д дууччлаа шүү дээ. Хүүх. Яана энэ патчууд ямар амар болчихоо. Би л нэг доод ранкнд нэг ингэ шаадаг да. Тийм л юм болчлоо доо. Энэ мөр ямар амар болчихоо. Манайх бол комбон дээр нэг дай авч чадна. Тэгээд дараагийн дайнаа харин яах вэ гэдэг л хэцүү л дээ. Дона Galaxy зогсоо зайг удаа юм шүү дээ. Cool down-тэй skill ер нь байхгүй. Хүлээгээд байх skill юусоо байхгүй. Байг даа хийж болж байна. Юусоо байг. Төрөөл юусоо гүйлдээд тахтал.
Манайд бол амар дарамттай санагдаж байна нэрээ. Яг үндэ. За НАРМАН дээр хоолголт явж гин те. НАРМАН шаарда авах нь уу, блинк авах нь уу ихний тоглолтыг. Ихний айтем нь шууд. Энэ дээр баг шаардл юм байна да. Блинк авч амжихгүй л гэж орж ирээд байна да. За фиш ирсэн. Эмбрэ гаргачлаа, алдчихлаа. За клок унсаа. Жумчвда харсан ч гоо. За Панаго 90 network бүр яг адилхан байгаад байдаг шүү. За НАРМАН блинк шивтэлцэн явж байна да. Авч амжих нь үү дээ бро. Яаж ч замд нь Magic Stick томруулаа, Drain Drop батгаад 300-400 гол үрдсэн байгаад байдаг. Тимдээ ч ер нь бол Arcane бол дарсан ч гоо. За бүүмийн хувьд бол голын замын тавраас ихэ зогх хэвээр Нагага фармдуулах гээд голын замын тавраа алдчихвал өөрсдийнхөө гурвалжин тэгээ дээрээс Нагагийн фарм дах зай маань амар багасаад ирэх учраас ер нь бол бүүмийн хувьд бол голын замын тавраас ихэ зогссон байгаа. Ravage бол хэрэгэлсэн байгаа даа тий. За манайхаас 2 water smoke орж ирсэн уурантай invoker гүйж байгаа Coswex. Kedorog хараад ирсэн ч нөгөөтг нь teleportation гээд гол руу явчих шиг болох юм тийм байна. Бүүм яагаад устдаваа зогссон байсан бэ? Яагаад устдаваа зогссон байсан бэ бүүм? Үхээд өглөө шүү дээ. Голын устдаа авцсан байж байгаа. Oh my god. За унсан. Голын устдаа авцсан байж байгаа Cog энэ зохиолоод өгчөж байгаа юм байна те. За балаараа дарцсан лэнд гараад ирсэн па. Ядаргатай юм бэ ч тоо. За татал цэнгэлтийг бол хийж байгаа. If they're going to be able to slow him down once more, you would like to make him throw out that ravage once again defensively or for a support kill. That would be amazing. The PA has been scanned. They know where Yuma is. This is dangerous for him, Kips. And he might die here for the fact that the entirety of his team is currently holding hands with the gyrocopter. За энэ ч Юмаг нэг удаа бариад унгаасаа. Айшин дэвлтээ онсон. Ой. За энэ арт нэг ямар амар стак байгаад наа. Энийг нь манахаас стак шүүрдэг хүн байгаа лөө. За азант TP-жсэн чэндүүлээд өгөхөд өгж байгаа юм байна те. Дээрээс нь Solar Crest Center өгөөд Armor Entry-г нь бүр хасаад бүр баларчлаа байгаа юм байна л та. За айлгаа стакийг харчаад явчих болж энэ локалс. За хүүгшот орж исэн Когор түлхсэн. За энийг фармд өгөх болно доо. Энийг фарм дээр өгөх чадсангүй юу? Яа энэ бүр ямар их стак вэ? Бараг 4-5 стаклцсан ба штэ. Энийг нь экотод авчиж болох уу? Экот чочоод смоклж байгаа. Яа. Гол блинк авах нь шүү дээ. За айл одоо стака харуулсан учраас шууд авна л да. Яваад орчлоо. Тэр пантом нь яваад орчуу яач. За па тэрийг авснаар шууд BKB-тэй болж байгаа доо. Шууд BKB авч гин үү? Эсвэл агни магним дэсогоор явж гин үү? Ямар ч байсан нэг айтем шууд л орж ирэх хэрэгтэй. Бүтээ стак авчиж байгаа л харагдаж байна да. Минимап руу харахад. За пагийн нэтворк 9020. Ёо. Oh my god. Өчигдөр Abyss орж үзсэн. Үнэхээр гоё бисэн байл шүү. Янз гэнэ. Үе Abyss ирүүл хайгаад уулзчих болдгоо мó энэ ч тоо. Юм зам ярьж мэрээд хамт дарчаад явдггүй юм уу? Тэгэл нэг Abyss руу очиж үзсэн л гэсэн хүмүүс ах юм. За ирж байгаа нь яамаа да. Тэгээд уулзах албатай ч те. Agreed with that, and they briefly touched with the scan over on the top lane as well. I haven't really went through the double scan change with you, Kips. Are you? Дукад сайхан бие харуулахгүй force shift-лцэн. Cognos нь менч гарнаа, амьдрнаа гэсэн байж байгаа. Одоо араас нь Glimmer оруулж ирэх нь үү? Эсвэл ер нь 2000 айтемнууд авчих зүгээр те. Glimmer бол гоё л харагдаж байна. Pama ороод ирэнгүүт Dastгүй Pader бол сайхан цаг үрээл, Юу вэ brother, Abyss дотор үт юм уу? Хаана үт юм? Тийштэй. За энэ ч нөгөө Jyrog нь болоод дуусаа. Экод жагаад бүр Ashen-ийн ультиг эргэлж байгаа. Лунгаачлаа. За Luna Galaxy-г нь илүү тайминг дээр хөдлөхгүй байгаад байдаг. Манайх хөдлөөд байдаг. Гоё тоглож байна да. За НАРМАН бол баригцсан. Meteor Hammer-ыг шивлээ зогссон. Бөөм.
Гарах ёстой. Гармаар байна. За Noxy хийсэн, импт орон тавьсан, ravage дохид тогч байгаа чүү айныг хийсэн. Оновчтой болсон. 2 батрыг л онж чадсан. Китарогийн хувьд бол тэнд гүүгээд байдаг. Олон гэдэг явуулаа. Сайн страк тавьсан, спотер хийсэн. За бүүн бол орох боломжгүй маань спортын дэмжиг нь аваад байгаа. Фистэлсэн. Stochkov эргэж харж байна. Гашцсан. Манаг болсон Stochkov. Спотер бүүмийг барьсан. Solarcrest өгсөн байгаа. Gyrocopter бууж ирнэ гэж байгаа. Азантикийн хувьд алга болох хэвээр. Айлгын сентри байна уу гэсэн фистэлсэн. Эргээд метеор аймаг шивдэлсэн. За тийм ч оновчтой байж чадаагүй. Одоо эндээс гуруулаад амьд гарчвал болох гээд байна. Дукалс ярьж маанаг юм байна. Абисын каст гэдэг өрөөнд дотор байгаа. Маргаашнаас дээшээгээ орох хаа да. Би л очиж хамт тамхи татдаг байна. Тамхи татдаггүй шүү дээ бро. Ирсний хамт ундаал уухгүй дөө. Найз нь тамхи татдаггүй шүү дээ. YouTube ABC Sports-ийг хайхад байгаа. За би сая нэрийг нь биччихлээ шүү. За киллер цаа 17. Энэ хоёр ихтэй нэлээд гоё том баг шиг тоглож байна өө. Айгу цэвэрхэн хөдлөөд байна. Учиргүй очиж үхэж мөхж байгаа ч юм алга. Удлаа өнө хөдөлж байгаа ч юм алга. За метеор орж ирсэн дахиад Ice Plus тавж байгаа. Давай ламаг. Зинхэн нэр шиг амтан болголоо да үгсээ. Азантикийг хийл болж байгаа. Pixelated стандарт хийж байгаа мó юу ч мэдгүй юм байна оо тий. Стандарт. Ер нь бол гэхдээ Европын багтаа шингэх магадлал төдийчнээ их болцсон. Таасна юу гэх юм сайн уу бро гэж мэдхгүй шүү дээ бро. Тэгэл ирээл гэл тэгэл яасан бэ гэл тэгэл ярих юм шүү. За энэ оронд Нага Фантамас хоёр фармсаар пад Нагатай адилхан фармтай явах юм аа. Золиг гэж. Тэ, Юмаос стандинг хийж. За мэдсэ, Рошанчагийн мэдсэн. За бүгд TP-дээ буусан да. За манайх ямар гоё хөдөлт юм бэ? Бак энэ Рошаны колыг хэн өгсөн бол наа тэр Рошандад байна гэсэн колыг. Ямар гоё кол вэ? За манайх чи Рошандэр бол илүүдээ Ravage-тай, Ancient-ийн үлтээтэй, Echo-тай, Song-тай манайх маш том үлтээтэй учраас ер нь Рошан фитний дайн дээр бол манайх угаасаа илүү. Dream League каст гоё байгаа. Dream League-ийг бүтээ явна. За ингэснээр ихнэр Рошо манаталтаа Нага авах хэрэгтэй доо. За шайд авсаа. За ер нь гоол юм шүү дээ guys. Нэг удаа хүчлээд Бэтлийн тир нэгийг нь голын тир хоёртой юм уу, доотлын тир хоёртой унгаах хэрэгтэй юм шүү. Аа? Нэг хүчинт хэвчтэй юм шүү айлгаа. За Нармангийн хувьд Блинк авцсан байгаа. Одоо хойноос нь Force болон Shard оруулж ирнэ. Clock гэдэг батар байгаад байгаа учраас заавал Force таах бол болохгүй. Walker сандаад мэдсэн биш. Тэр сангийн колыг хий өгсөн байл гэдэг байгаа тань л та. Наа чи Рошандад байх шиг байна. Сандаад нэг үздэг гэдэг колыг хий өгсөн юм болоо л гэж байгаа. За шайтыг когоор төлөх гэж байна. За боли гэж. Тэгвэл дээдлий чи зөгч гэж байгаа. Их яста. Метеор амартай шүү дээ. Манайх тааврыг бол хангалттай дэмжлэх боломжтой. За давай тамаг шийтгэх арга чарга байна уу? За тэр цаанаас Экорж ирсэн. Дээрээс нь Айслаад 2 баатар дээр Ravage 4 баатар. Яа, энэ чинь биг үлдээ шүү дээ. Шайд бүр сонгогч болно доо. Сайсток орсон Stochkovыг оноод алах байсан. За амжилттай болж чадсангүй. Нөгөө тал харин нармаа унаад өглөө. За. За шайдыг спотаас quality байхгүй бол одоо гарч чадахгүй байхыг бодоход. За билэгдэд бүүм рүү яваад орсон. Юмагийн одоо шард авсан юм байна. За зөрүүлээд шарда зүс Адцантик унаад гэсэн сонгогтой ч гэсэн Юма бикибитэй учраас фри зөхөд байна. Фри зөхөд байна. Дукаласыг хайгаад явсан. Шарта удаашрах хэвээр тэр хүн. Удаашрсан. Дукалас амьд гаруй зүгээр байна. TP авт билинг 1 2 3 4 зогсон Дукалас өвчлээ. За шайд энэ ч яагаад ч юм станд болцсон манарцсан зогсож байна. За Когон ташуулсан зохиод гараа явсан. Маш гоё хийсэн дайна амар муухай дуусгаж байна да. Манайх. Сая Stochkovыг алдсан байсан болов уу? Яа, за яах вэ?
Энэ яадаг тэмцээн гинэ? Ер нь жижиг тэмцээн зүгээр л Pin Capital гэдэг нэг team тэмцээ. Making sure that they save the BKB from that PA while the first kill is going down. За шаарттай па учраас Tide-ийн хувьд бол жуулал санагдчихээн л да угаасаа. Пагийн хувьд шаард бол угаасаа тэгэл ойлгомжтой шүү дээ. Нага па Tide яа жоо хэцүү байна те. Have you ever watched Master Chef? You know the Манайх уг нь маш гоё хэлсэн энэ дээр. Пад гэл экод бол нармаа орол маа энэ дэр эмрийг л унгаачих байсан. Бүүм равэж удаан дарцсан. Шууд дарсан бол равэжны төгсгөл нь ойгоод ирэх байлаа. Энэ 5 онсон бол Stochkov унах байсан гэл. Эмбэл унсан бол яг болох байлаа. Later on, the tide is already done, but this one is a little bit more gentle, you know. I am the girl on the balcony currently. Okay. That hook shot injected straight into my veins. It was really beautiful. Lucales, he did his best to escape here. That dead in the water, slowing down Yuma in the end. It wasn't enough. There's still an Aegis on Team Tickles, but this is just the PA in action. Yeah, you might not be able to kill the Naga Siren. Шайд теологрыг хөөгөөд. Шайд дээр нэг дарчихгүй юм хта. Шайдын айтем юу юм бэлээ? За эснэрийг бариад авсан. Унгаах бол үгс хүүг шот игээ гараа авчлаа. За. Манайх урд нь зогсож байхгүй байсан уу? За манайх дахиад гоё даа их боломжтой доо. Эко уншсан. Ravage уншсан. Ancient төвлөлтэй байгаа. Сонг байхгүй ч гэсэн даа хийж болно да. Шайд дээр нэг дараад айтемыг харуулчих болохгүй юу? За Ember-ийн хувьд Sanchkaya Maestro мэлээ. Одоо хойноос нь BKB оруулж ирнэ. Тама игнэмтэй BKB шивтэлцээ явж байгаа. За эснэрийг бариад авна. Mirror image дарж болно. Homing missile мөргсөн. Side strike орж ирсэн. За Fisher 2 батар дээр хийсэн маа. Spotter хийсэн. Ice Blast орж ирж байгаа. Ravage хийсэн дууссан. Art Phantom Assassin Ravage-д оногчлоо Yuma. За Shadow удаад Age-тэй учраас нэг удаад өгчих гэж байгаа. Харин Tide руу Yuma орж ирж байгаад 2 удаа цацаад алаачлаа. Эхний цацалтан дээр Shadow унсан. За Hook shot-ыг Mirror image-ээр доожсэн Shadow. Sprout-ыг Mirror image-ээр доожсэн. За Theology-д бол Dust-аар өгч Adcent-ыг Dust-д орцсон байгаа. Нормангийн хувьд бол Echo-той эргэж харж болно. Харин нөгөө талаас Phantom Assassin-үүд бол BKB-тэй учраас гарах хэрэгтэй байгаа даа. Yuma уг нь манаагүй байсан байна да. It does, yeah, and they also hold on to Yuma's BKB. He is being the right kind of greedy with it, I would say. Tide зүгээс ингээл үгч юм л дээ. Пагийн хэсэг угаас яаж чаддаг юм дөө. Орж шаардаад арчгаар тэгээд Field нь уншихгүй. За Atlantic бариулсан Blaster үлдээс үгсээ. Yuma-гийн kill болжээ. Yuma mega kill. Phantom Assassin. Тамадр бүх юм шахаж байгаад л манайх арт нь Pater-ийн хоос олцроод байна да. Хааны ажил одоо олдохгүй. Удахгүй агним гарч ирж байгаа. Агнимтай болцсон ч байлуу сая. Хоёр татчаадсэн ш нэрээ. Одоо олдохгүй л дээ. Блараа дараад Map-ын дээр угаасаа ерөөсөө үүсгэхгүй л дээ. За Echo-го алдсан. Fisher оновчтой энэ ч гэдэг Ice Blast онжоо. За тэгсэн давай ламыг алахын хувьд бол алж байгаа. За Shading kill болсон юм байна. За дээр бүүм эвгүй байдалд орчжээ. Шаарда зүгөөд Phantom Assassin дөрсөн. Yuma-гийн хувьд бол Shard-гийн зохиод боливсан. Meteor Hammer-ыг унгаас нэгсэн. Нувчтай байж чадсангүй сонгод болсон Shad. За ямар ч ч байсан нэг таргетыг олсон. Тэр нь бол натур байсан юм байна. Эснэрийг бариад авсан. Side strike орж ирсэн. Үгсэн баха. Арайч эндээс кидэроо гарчихгүй л гэдэг ч юм уу ярьтай юм шиг. Даунжээ. Энэ clock ямар заваа юм бэ? Pipe of-тай insight гэсэн одоо өнөөс нь force оруулж ирнэ. Яаж л Shard-тай гэдэг. За Yuma-гийн хувьд бол Mjolnir аавна гэж байгаа. Naga-гийн эсрэг тоглож байгаа учраас ерөнхийдөө бол illusion target-ыг онлох зорилготой. Battle Fury дээр нэмэх нь Mjolnir-тай тоглоно гэж байгаа юм байна. Тэрс аахгүй. Damage үнэс гуугаад авахгүй. Illusion-ыг устгахад амархан болно гэд. За Yuma-гийн хувьд бол дайжгүй item сонголт. За Shadow-с харин Butterfly оруулж ирээд араас нь Monkey King-оор шивтэлцээ явж байгаа юм байна. Butterfly гой сонголтоо. Пагийн хувьд Monkey King-оор авахгүй учраас. Харин MKB авах нь зөв үү? Паг зөхөж алахын тулд авч байгаа л гэсэн үг шүү дээ. Яг зөв байж чадах юм болоо да. Багаар өөр сонголт хийж тарах бах та.
the full За network хамгийн доор НАРМАН явж байна. НАРМАН ер нь team tickets тоглосноос хойш network ер нь доор л яваад байдаг болчих штэ. Geekslate интерт ер нь яаж иж байгаа л нэг 5 биш 7 молоо хавцаа яваад байдаг гэсэн. Яг хор удахны арталт нь. Манайх харин энд нэг жоох идэж өгөхгүй байна уу да. За бүүм инче баригдчих дээ. Байтраас бол дабл дэмэжтэй Эмбер юм байна. Гашцсан. Шаарда зүгүүд орхичвол зүгээр дээ Эмбер дээ шаарда зүгсэн. За өөрөө бол өгөх нь ойлгомжтой хаа. За торнадо 2 баатар дээр. За унсаа юма бүр бик би дарж байгаа дуусгаж байна. За натурын үед бол өндөрлөг төр гараад зогссон. Тэрнтэй явуулаа л. Гоо пингвиний асуудал яах вэ? Зүгээр нөө нэг өмнө нэг фармлт чадааддаг байсан бохгүй юу? Geekslate интерт байх та, Army интерт тоглодог байх та. Фармлах займаа гоё гарааддаг байсан бол одоо энэ Ticklist орсноос энд стандыг хийснээс хойш нэг тийм фармлах орон зайгүй тоглодог болцоо лээ. Амар завгүй тоглодог болцоо лээ. За фишэрсэн Ice Blast оновчгүй болчлоо. Ер нь хараад хад би одоо НАРМАНгийн тоглолтыг 3 4-дгээ үзэж байна. Кастер юу гэж гисэн 3-4 тоглолт харсаа. За лама бас энэ ч Maelstrom оруулж ирснээр Санжаш оруулж ирнэ. Энэ бүр яг цэвэр кар шиг тоглож байна өө. Яг л цохол байна. Тэгээд эндээ стандинг хийж байгаа авраг авчвал цаашаага бас өөр баг руу ч юм уу эсвэл энэ баг нь тэр чигтээ баталгаажаа те. Яваад яг Европта тоглож моглоод тэр чигтээ ингээ гоё тоглолоос гоёлох. Европт бол одоо ихний 40 руу ороод ирсэн шүү дээ. Бүр ихний 30 руу ч заримдаа орж ирж илээ. За театр Pissop инжлууд энэ clock бүр нилээн тарган байна шүү. Chartтай Pissop инжлууд Pipe of the Insight гэсэн араас нь force оруулж. За Ducatus ямар тач гэсэн Ghost Force-тай power ороод ирэхэд ямар тач үхэхгүй юм байна. За гэлимэртэй хүмүүс үж магадгүйгээд Юмагийн хувьд бол даас дуудчлаа өөрдрөө. За бас санаатай л байна шүү. За тэгэнгүүтээ одоо Пагийн хувьд бол Nullifier байхгүй учраас ер нь бол Ancient-ыг алхахад бол цаг их уднаа гэсэн үг. Тэгэхээр ашигтай болчихж байгаа. Nullifier-гүй Phantom атсан. За НАРМАН дээр харин юу байгаа юм бол доо. Манай хүн чи Billing Shard гэдэг араас нь Force оруулж ирж исэн те. За network-ийн зөрүү бол нэг тийм зөрүүсэдэх юм алгаллаа. Dona Galaxy талдаа 2000 илүүтэй л байгаа юм байна. За Kidaро TP out-ыг гараавчлаа. За Рошан төрөг бол төрдсөн байгаа да. Дээр төрсөн манайх бол доор хүлээгээд байгаа. За Shad, Slide of Fist, Chain гэсэн хоёр illusion. Яг хоёр баатар тэр. Яан ч тэ Fisher авэж орж ирээд шууд Stochkovыг хассан. Хойноос нь Clock-ийн ч хасна. Хасах хэвээр ташуурцсан. За хасаж амжихгүй байгаа. Давай ламаг барьсан. Адзантик гэж шаардтай байсан юм байна. TP out гэн Ice Plus хийсэн оновчгүй. За Адзантик буюу Invoker-ийн хувьд шаард авцсан. MP дээр хойш нь татаад байгаа. За Юмаг нармаа хайгаад явсан да Ghost-той үхнэ гэж бол байхгүй. Right of Nature ойсон. Яг л өгцгөн дээр нь явж ин Fisher-д үтсэн оновчтой байж чадсангүй. Цаатлахгүй чинь Ablаар нь задардаггүй. Үзээтэй нөхөрөө яасан. За Рошон go guys. Рошон орцгоё. Эсвэл том үлтэйгээ дахиад хүлээх юм уу? За торнадо орж исэн оновчгүй. Соон гэд уулсан. Яа бариад авсан. За Spotter өөрийгөө бүр түлхчлээ. Түлхээд намайг алаа гэд булангаас өөрөө гараад ирж байгаа юм байна. Том үлтэй байхгүй Рошон л орно гэдэг юу лээ. Гэтэ орсон ч болж лаа л да. Таны SS бол гоё штэ. Эмбрийг алж штэ. Айлынхаа маш том корыг алж байгаа штэ. Заавал ravage хийх ёстой. Алахын тулд. Тэгэхгүй бол алдчихвал тэгээд тэр ч одоо экон хийчихэд эмбрээ алдчихвал баларна ш. Алдчихсан юм чи. За энэ балаар нь ядвал ойртохгүй бол задрахгүй. Энд чинь рейнж нь 50 дотор задрах ба. За энийг удаа бэлэгдэд орсон, шаардадаас гашцсан, фишерцэн, шилд рүүнтэй байна. Изнэрийгээ зогсоосон. Дахиад балаар дарж байна. Үзээтэйг. За эко одоо нэг 20 секунд орчим дотоо байна уу? Манайх эргээд үзэхгүй юу? За Азантгийн хувьд бол шууд агним шивтэлсэн байгаа юм байна. Ravage-н дээрээс шууд катаклизм задлнаа л гэж байна. За энэ Рошоныг алдчихж байгаа юм байна да.
Манай цонг байхгүй, сонгодч чадахгүй л дээ. За эко бэлэн бас ancient үлтэй бэлэн болоогүй байгаа. За бэлэн болоод шууд шийдсэн үлтийга. За юума замд оногцсон үгс экодох боломж байна уу? Нарман өгөхөд өгж байгаа юм байна. Атлантик бас хасаг хоёр болсон. За бүүм шаарданд оногцсон байсан. Сонгоо дуулаад бүүмийг аврах ордлого хийгээд байгаа. Лотус ордтой байсан. За гурвуулыг нь удуулаад TP авд. Амжилттай. Яа. Касти битко сонгны хугацаа дуусах гэсэн. Яа, Пантамс амар байна. Экого дарж чадахгүй шүү дээ. Тийм хурдан алж шүү дээ манай нэг. Биг бит болохоор эко дараад одоо яах вэ? За манайх яг нэг 5 секундын өмнө хөдөлсөн бол тий. Өлтий ядж ил яг зөрчлөө л дөө. За агны юм шивтэлсэн байна. Нага. Агны юм сефтер оруулж ирнэ гэж шүү. Цэнэглэлт таталт хийж байгаа. Ер нь маш хурдан хийж байгаа. Манайхаа. Тэгэхээр цэнэглэлт таталтаа хийлгээрээ үзэж байгаа хүмүүс маань бас лайк гэдэг дарахаа мартав гэдэг байгаа шүү дээ. I think the most important part here is that especially if this cheese gets to be used by a hero that's not under AAL or just about to survive the AAL, there is only one round of big damage. За агнинтай болоод Диснер игээд өөрлөгөө сорж мороод яах вэ? Хороод яг яах юм? Хэнийг сорох юм яг өөрлөгөө? Диснерсэн баатар өөрлөгөө татна л та. Хэнийг сорох юм бол тоо? За мэдгүй соръё л гэдэг юм. Саргатан зөв ч юм уу ч юм уу. За НАРМАН шаартаа болсон. Үнэгүй шаард авлаа. За болж байна. Үнэгүй шаартаа олчлоо. Шууд нетворк 9800 болсон. Ингэснээр. За юума тийч дахиад демо хийж авах гэдэг энэ юу шивдэлсэн юм бол доо. Демо хийж оруулж ирнэ гэж байх юм. MKB юм бах та. Демо хийж авах гэдгийг бодоход. Tornado, you know, you get caught up in a moment, use the tornado and just screw up the entire combo. Манай high ground нэр surprise motherfucker гэж ravage дээрээс нь cataclysm echo ice plus гэж дөрвөн том үлтэйгээ маа нэг шахаал гой даа хийвэл хийж болно доо. За харъя юу гэсэн харъя. Ice plus echo нэг удаа паг аалаа гэсэн cataclysm орж исэн. Па унах нь ойлгомжтой. Эндээс амьдрах ямар ч боломж байхгүй. За ээжтэй. За одоо яах вүлээ? Олон за одоо ravage-тэй. За ravage-ийг хадгалцсан байгаа. Ravage хадгалцсан байгаа даа. За high ground хамгаалт нэг удаатай амжилттай. Манайх ч өгн late game бодож pick хийсэн л дээ алчгаа. За MKB байсан юм байна. За ингээд butterfly гэдэг item хог дээр өсөрчлээ. За тэгвэл одоо Даторн л ер нь дажгүй харагдаад байна да нага дээр. Даторн эсвэл тий ер нь угаасаа одоо тэгэл хоёр тал руу уралдаал хоёр лэн хүчлээл тоглоно шүү дээ. Нүүр тулж уулзах жоохон онцгой байгаа юм чаа. За бүүмээс ямар тач бэлинг шивдэлсэн байгаа. Surprise-ны ravage хийхэд бол заавал бэлингтэй байх хэрэгтэй байгаа. Нөгөө тал clock агнын бас шивдэлж явах хэрэгтэй доо. Тэгэхээр манай хүний бэлинг хоригдоод жоохон тухгүй байж магадгүй дээ бүүмийн бэлинг. Манайд чи бэлинг авдаг хоёр баатар л байгаа шүү дээ. Faker болон tide хоёр. Тэгэхээр clock-ийн агнын мөр нь бол лайтай байд юм аа. Rocket flare нь 3 секунд тутамд бууддаг болохоор. За энэ хүн force шивдлээд force аваагүй л байгаа юм байна. Наадад нь драм авцсан юм байна. За болоо. Энэний агнын байхгүй нэгд чи болж байгаа. Ямар тач гэсэн. Clock агныг мараад ирвэл бэлингт чадахгүй амар төвхтэй болчтой юм аа. Платформ уу хийх гэсэн. Агнимаас илүү тэр нь л гоё ярагдаад тах юм. Манайх чи MP дээр татна. Наг агнимт олчвол снэрэн дээр татна. Ravage дээр ингэн Equaton Fisher-тэн Ice Plus орж ирнэ. Арагийн ошон 3 минут байдаг. Хоёр талд фармдж байгаа. Theodic
Китаро яаж ч тэнд хекс гаргацсан байх. Натур нь бүр кор болоо үрчлээ шүү одоо яг. Хекстэй наачс профит болчлоо. За Экоц Ice Blast орж ирж байгаа. Пантамас үгсээ кататай. За бонусанд нь Теодокрыг бариад авсан. За маш гоё равэжтэй. Маш гоё Экотой шууд суурин дээр нь дуусгасан. За манайх ч одоо рефрештэй болоод тэгэхээр бүр гоё. За шаарда зүгээд хайчиндаа давай ламаа дээр. За BKB-гийн дараа шууд TP аут хийгээд. Хамгийн амин наач аут пост руу TP-тэй нөө. Иснэрийг бариад авсан BKB-ийн дээр. Oh my god. Энэ ямар шуналтай болгооч. Гэрлэг барихгүй яасан юм болоо. За гоё. Давай ламагийн гоё шидэл. Бүр жем авчлаа бонусанд нь. За энэ орон дээдлийн хайграунд гэхэд аут пост руу TP дэж штэ 5 секундын TP. Зөрөгтэй гарвээ. За агнинтэй эснэр учраас BKB дээр нь бариад авна л та. Ганц давуу тал нь. BKB контролтой гэсэн үг. За Atlantic бууцсан. Эмриг ер нь бол био цохиулахгүйгээд яаж ч рейнж Ice Blast-ыг шийдсэн оновчгүй. Китаро тэнцээ манай Ancient Hex-сэн байгаа даа. Solar Crest өгсөн байгаа даа. Энэ хооронд манайх Dot-ыг нь бүтэн ухсан. Бүтэн зөмөлсөн. За Китарог ямар тач унгаасан. За Gangster Killer за 20 18 38 минутанд манай илүү болж гарч ирж байна. За Shadow үед бол дараа нь бүр travel чангалж байгаа. Эснэрийгээ барьж аваад за Theolic-ыг болстой үнэхээр юу ч биш юм шиг л алаа ичлаа. Яг крип зөгч байгаа юм шиг л зөгчлөө. Эмберт хийгдэх юм байхгүй л да яг үндэ. За Рошо минут 20 секунд. Хамгийн хурднаараа тэрнээс таашаа сунгах боломжтой гэдэг юм чинь. Ой, клок нь орж ирэл гэсэн байдаг юм аа гэж. За өгсөн. 30 секундыг үл даунтай 2 батар байгаа учраас фри байгаа. За эснэрийгээд Эмбриг барьсан ойноос нь Spectral Dagger. Юмагийн хувьд бол Spectral Dagger 3 шиддэг талант авсан юм байна 25 дээр. Кэсткала чангалаагүй байгаа даа. За Spectral Dagger шиг зөөлөн буцаад авах хэвээр. Дарн задрах газар учраас бэлэгдэд хойссон юм аа. Дахиад Surprise Ravage Echo орж ирэх юм бол зөрөн дээр нь дуусах боломжтой. Ice Blast ороод Phantom-с үхэх хэвээр. Ice Blast-ын дээр бол цуцаан өгч чадахгүй. Юм учраас үхэн. Адсараа бол ална л та. За юмагаас агни мэдж байгаа дараас нь Ion Disc оруулж ирээд тэгэнгүүтээ шууд Divine Reaper гэж байгаа маань. Ion-ы хувьд бол яалчгүй Ravage-ын дээр үхээд байгаа учраас оруулж ирнэ гэж байгаа. За Kedarogаас Ancient үлтэйгээ шийдсэн үү? Fisher-сэн. За Kata орж ирж байгаа. Шууд үхээд өглөө. Cataclysm-ны damage-ийг даахгүй ончлаа. За Katagu гэдэг мэдэн дээр урагшлах гэдэг нүггүй юу? Нигма. Нигмаг нэ Dona Galaxy. Юмагийн уртлын оргийнх нь нэрийг нь дуудаж штэ. За хойшлын магадлал 1486. За Meteor шивдсэн. Нэг батар айгу хол байгаа. Тэр Ancient Invoker Atlantic юм байна. Манайхнаас амар багийнхнаас хол байгаа. За манайх ер нь бол Рошо хүлээж байгаа юм байна дөө. Урагшаа гарч ирсний алуулаад алахгүй бол тэгээд ер нь бол дайвлах шаардлага байхгүй гэдэг Рошо хүлээгээд. За Echo Ice Blast оруулсан. Ancient Temdаас хүүгшод орж ирж байгаа. Хөлдөөсөө 2 батрыг Kata орж ирсэн. Давай лама BKB дарсан гэсэн үхэж байгаа ойлгомжтой. Нармангийн хувьд бол Ghost-д гараа явсан бол Stochka Warness нь хөөж байгаа. Chain 2 батар дээр Tide бол Ancient 2-ыг бариад авсан. За Homi Mist-ийн Dotus орб дарж байгаа. Буцаагаад өөр төр явуулсан. Song орж ирсэн. Eснэрийгээд Emrig нь барьсан. Доор нь Emp тавьсан. Emrig-ээс унах хэрэгтэй байгаа. Meteor Hammer орж ирсэн. Blaster үлдсэн. Shard зүлсэн. Feastlсэн. За юу вэ? Cheese чүү яач амар хурдан дүүрчлээ HP. Гэхдээ л үхээд өгж байгаа юм байна. За болсон. Shady Mega Kill. За Shady чанга залвал да. За энэ ч бүр Kitarog бариад авсан юм. Kitaro унж байгаа. Atlantic Dominating String дуурж байна. Killer за 2023 14000 net орт илүү. Нармангийн баг буюу Team Techless. За Gangster манах High Ground-ыг дахин нэг удаа зохих боломжтой болж байгаа. Айлт нь 2 хүн үхээд гисэн. Натур төрөөл үхсэн. За шайд Traveler чангалцсан. Шайд чанга залуул да ялчгаа. Цаг матл гэдэг юм чинь ерөөсөө.
Exactly. And even if you pop your BKBs, there's that Aghanim Scepter over on chat, which has been doing absolute work against all these heroes that think they have a free Яг ч trade. Ancient үлтийг эсрэг тоглох амар хэцүү байгаа даа л да дунаад. So Хаана хүсснээрээ очиод зохиод ээж болохгүй. Ancient үлтийн доногчвол үхчих учраас. Тэгээд дээрээс нь BKB дарсан ч гэсэн одоо нөгөө Нагагийн эснэр чинь BKB контрол болоо хөрчиж байгаа учраас эхний зангасан тарагтаа алж чадахгүй бол ер нь үхээд байгаа л да. Үхэн л гэсэн үг л дээ. Тэгэхээр л like evidence-based item build. Лунагийн хувьд бол дайн хийхэд амар хэцүү байгаа л гэсэн үг. Ер нь бол яагаад team fight хийж чадахгүй байгаа нь бол ерөөсө тэрнтэй л холбоотой. За энэ хараа BKB дарцаа хийж хахны эснэртэй бариад авсан бүр сонг дарчиж байгаа шайд. За паг бол ерөөсө батрааны энд нэгээд аална л гэж байгаа. За хүүгшод орж ирэх боломжтой. Гут сонгоцсон, равэж оржсэн, ката тавьсан. Бүүм дөрөн баатар үхэх ёстой. Юма Теодокер хоёулаа үхсэн. Гедора унсан хасах 3 2 баатарын байбек дарагдсан шайд. Эснэрийгээ давай тамаг барьсан байгаад өөрлөгөө соронзон метацсан. Дээрээс нь код бит орсон давай тамаа унсан. Шайдын дабл кил. За бүүм ард ивгүй байдал орцсон байсан юм байна. За фишэрцэн костнэ боржсон, уурандсан, эмбрин унсан. За Phantom Assassin болон Nature's Probit гэсэн хоёр хэн баатар амьд. Хоёулаа байбек дарсан баатар байгаа даа. Юмагийн хувьд бол BKB байхгүй. Үзэгдэх юм бол үхнэ гэсэн үг. За Angster манах team fight-н дээр яалаад дээрээс нь Рошоныг аваад ер нь хожиход ойлгомжтой болж ийн үгсэн Ducats руу оржсэн, Ghost-ыг дарсан, Fisher-сэн, Ancient-тэм дарсан, Blood дуусаа, Echo-сэн үхсэн. За дууссан. За Ember buyback хийж боож ирээд бүр үхээд өгч байгаа маань. За жижигээ битсэн. За Angster ихний тоглолтыг Team Tactics буюу НАРМАНгийн mag Dona Galaxy багаас зулгаагаад Best of 5-ыг ямар тач хожлоор эхлүүлж байна. За Цэнэглэлт таталтыг бол хийсэн хэвээр байгаа guys. Цэнэглэлт таталтаа 1x Tokyo гэдэг пэйжээр хийлгээрээ НАРМАН Цэнэглэлт таталтыг бол хийж байгаа. Тэгээ үзэж байгаа каст нэрээ сайхан лайкаад дарна. За тэгээд сайхан тоглолтыг бол үзцгээ нэ. Өнөөдөр энэ тоглолтоо хэдүүлээ чадвал дуустал кастлахыг бодно. За нэг тиймэрхүү л байна да. Ancient гэдэг баатрын эффектнээс олж Луна ер нь бол айцтай байсаар байгаа л. Тэгэл НАРМАН ерөөсөө орж Echo-дод Fisher-цээр байгаа л дуусчихлаа шүү дээ. Тэгээ Нагагийн Aghanim ямар гоё байгаа гэдгийг бол сая харлаа хэдүүлээ. Би бас Нагагийн Aghanim-аар яг яах гэдэг юм бол гэсэн ялч BKB контрол болчоор гоё юм байна л да. Phantom Assassin-ыг хөдлөхгүй блаар нэр. Get a cataclysm off, and it was enough to win fight after fight by annihilating the enemy carry. So that's gonna be it for game number 1, guys. It was an amazing performance from both teams, definitely worthy of a best of 5 grand finals. But for now, we will be taking a short break. After that, we'll be back with game number 2. Энд тэгээд ер нь 5 тоглолт гарах бах тоо. Айсэс бабо. Чиний зүг байна оо. Баярлалаа.
Game 2 байгаа. Амар сайхан. Байлгүй яах вэ? Тэр нөхөр бол хинээсээ бол дутууд тоо. Азантикаас бол дутуу. Сточко гээд. Тэр чинь IVI гээд нэг ногоон логотой, нэг навчны чим шиг нэг ногоон логотой баг байдсан шүү дээ. Тэрний голын замд тоглож байгаа. Тэр нь жоохон муу.
such humble beginnings. As we gathered in small groups, we were professionals right from the start. Passionate, organized, and ready to rumble. We dreamed big, and surely enough, our parents supported us at every step of the way. Didn't they? Fired up by all this love, it wasn't long until we caught the scent of competition. To be honest with you, it wasn't always that easy. Joe here, he had to take on 2 side jobs to afford playing professionally. It's gonna get better, Joe. Fist bump. Some of you dared to not even call this a sport. And look where we are today. An endless stream of esports events every year. Bet you didn't see that coming, Mom and Dad. And you know what? We have been with you every single step of the way. Dream of working with people you watch on screen. Exclusive esports opportunities handpicked just for you. Candidate profile to raise above competition. Let 10GG handle routines. Make a step towards your dream today. Tentacles are 1 game ahead in the grand finals. It doesn't have to be meaning much, as you have to win 3 to be crowned the champion of the Pinnacle Cup Malta Vibes, 3 as well, and go to Malta on a 5-star bootcamp exclusive hotel. It is going to be amazing. I'm Harry Freak, joining me is Kips, and this tournament is brought to you by Gaming Malta, a home of gaming excellence. And now, Kips, we're going to be spicing up this grand finals a little bit more, because it is, we already went through it. It is not a classic grand finals, but we were here trying to be nice. It's not a grudge match, you know, and so on and so forth. But I'm gonna be using the words, and I'm quoting the coach of Luna Galaxy, Mangusu, who says on Twitter, "Got 3 new people after the qualifiers. Now we are playing the Pinnacle Cup finals against 3 of our former teammates. Make no mistake, this is a grudge match." So, Kips, there's no denying it any longer right now. We have some classic hate. I don't know if I would call it that way, but if you have a better word, give it to me. Emotions, certainly. Like, Okay. you can't afford in this industry usually to ever hate anybody who leaves you, but on the other hand, you also can't really get upset at somebody being upset for you ditching them. So right now, on the field, I think just about anything goes, and where better to settle a grudge like that than with some simulated top-down wizardly warfare. I disagree with you. You can hate, you just cannot show it that Ah. that affectionately, right? So I'm
I'm gonna be hyping it up more, showing maybe even more emotion than there is. But both the Lama and Mangusu showing on Twitter that you should follow Pinnacle Esports on Twitter, and of course us Harry Freak and Kipspool on there as well to give us a little bit of a support. Know when we're gonna have future tournaments going on as well. But now we're focusing on this tournament. Now we're focusing on this grand final. Now we're focusing on the draft. Let's get into it. За драфтанд орцгоё. Pinnacle Cup Malta Vibes зохион байгуулж байгаа Luna Galaxy Team Tickles багуудын Best of 5 зурлалын 2 дахь тоглолт. Эхлэхэд Williamson за эхний тоглолтыг НАРМАН хэрэгүүтэй Team Tickles баг. Сумбал 2 дахь тоглолтын драфт бол эхэлж байна guys. За Luna Galaxy-аас Konka бандад эхэлсэн бол манайхаас бол Keeper of the Light болон Brave-ийг дахин нэг удаа бандад эхэлж байгаа. За ер нь бол бангийн байдлыг өөрчлөгдсөн юм бол одоогоор бол харагдахгүй байгаа даа. За энэ удаа бухаар тоглох юм бол яах юм бол. За бухыг бандсаа. Нармангийн бух бандагдсан байдаг юм аа гэж. За Earth Checker нь байхгүй бол Earth Spirit нь байгаа да. Уг нь. Best of 5 байгаа шүү. Дөнгөсөө би хэлсэндээ боо 5 зурлаа зохион байгуулж байгаа тоглолтын ингээд. За манайхаас бол Trinity-г бандсан. Ер нь Trinity эсрэг нэг тийм тоглохыг бол ерөөсө хүсэхгүй байгаа даа багууд те. За ямар ч Trinity бандагцаа. Because you have just a lineup that works better for yourself, then that might just be the trick for Luna Galaxy. I just started laughing now quite a lot because what I heard was what the PA. За дээрээс нэмээд дүүн бандж байгаа юм уу? За. Дүүн бандагдчихээн. Инокрыг баг бандах юм байна дөө л дунаач. Бандахгүй бол баг дахиад авах л бах та. Walker бол гоё ажиллаж байлаа шүү дээ. Карт мард авчраа хойш нь та. За Prime Beast-ийг бандж чинь. За тэгэнгүүтээ шууд Pang оруулаад ирсэн. За голын замын Pang-тай болж байгаа юм болоо. За Pang-лэр. За манайхаас Plat дарж болж байна. Beast Master байж болж байна Pang-ог нь зогсоох. Эсвэл шууд Grimstroke байж болно. Soul Bind-ын дээр зогсоож болж байна. Инксвэл нугасаа гоё яваад байгаа юм чи 5 ч юм уу 4 дээр авч болж байна. Аль нь ч байсан болно. 2 3 сонголт байна да. Сефленесээ контрлыг гэвэл Blood, Supporters гэвэл Grimstroke, Offlander's гэвэл Beast Master ч юм уу. За 3 сонголтоо сонгох боломжтой. Эсвэл зүгээр Inokro дахиад арж болж байна. Эхний сонголт юу их нөө? За манайх ч last pick гэдэм ш тэ. Манайх ч last pick юм шүү. За Winchpool орж ирсэн. Үлдсэн байсан гэдээ авчлаа. Winchpool. За Winchpool Spirit damage-ийг 30% бууруулна, base damage-ийг. За ханаас нь юу гэж бандах юм бол да. Дунаагаас 2 бан, манахаас 1 бан орчих хэвээр. За Gyrocopter бандагдаад. Дээрээс нэмээд. За шайд бол угаасаа нэг тийг тоохгүй лээ дээ. Gyro 9 нэг бол. Өмнөх камер 9 авах л байсан. Тэгэл тоогоогүй шүү дээ. Шууд наага сонгол. Нэг тийм тоож байгаа юм бол байхгүй л хэлээ. За Grim-ийг бандсан. За яг миний хэлжсэн 3 баатраас ямар ч тач нэг нь бандагдчихээн. За манайхаас Rubik бандвал яадаг юм бол доо. Эсвэл Disruptor ч юм уу. Нэг support бандвал Winchpool-ийг бас тэ тухтай зогсох боломжийг нь бүрдүүлж өгвөл яадаг юм бол доо. Өөртөө юу авах гэж байгаа тэрнээс л хамаарна л да. Өөртөө нь авах гэж байгаа сонголтоос л хамаарна. That was that game when they were baiting in with the Dark Willow saving with the Vengeful Spirit and stuff like that. And what I do think is that the bar was set super high at that game for a Vengeful Spirit and for a team playing around it. Then everything else you have seen was very underwhelming, and then now you're hating. За Swain-ыг бандсан. За тэгмүүдээ Down Breaker гэж байна.
За бүүмд даам өгч байгаа юм бах та. I like your analysis of your analyst. Бараг нэг лэний 2 гараад ирж байгаа юм шүү. Нарман ч вижбүлээр тоглолт шүү дээ. Бараг нэг лэний 2 бацыг авчиж байгаа юм шиг байна да. За ямагтач BKB контрол 2 шиг болсон. За контрол их хаашаа. Ерөнхийдөө бол BKB-н дээр нь ямар нэг юм хийх боломжтой 2 баатар. Нэг нь Solar Guard дээрээс стандж болно, нөгөөх нь swaplна. Both of them can hit really hard if they get the appropriate itemization as well. За дунаагаас Warlock. Also, of course, for the Dawnbreaker to За Warlock, Fatalt. carry. Манайх тэгвэл Nix Assassin энэ төр дарна гэж яах вэ? Эсвэл 5-ын Silencer ч юм уу? Дунаа Дауны контролыг гэвэл Silencer Nix-ийг дарна да. Даун дээр анхаарахгүй гэвэл дарахгүй өөр батар авч болно л доо. Дауны үлтийг бол Nix-ийн 3 мураар ер нь бол сорч боломжтой. Заавал нэг BKB дарж Solar Guard хийх бол хөвгтэй бат тий. Дунаш айлерт ноп болцсон байна нэ. Оо тийм үү. За. Оо тийм шүү дээ. Унтарсан шүү дээ. Oh my god. За эхний донешн дуурсан. Алтан баяраас орж ирсэн байна дахиад 5000 төгрөг орж иржээ. If you don't mind, can you explain team rotate гинэ. Окей. За хоёр дахь донешн ингээд дуурах чи да. Зориг гэдэг үнээс оруулж ирсэн байна. За маш гоё мөнгөнд дүн. Дээрээс маш том мөнгөнд дүнгээр донеш явуулсан байна. Үрг за би унших шаардлага алхтөө. Уншаад өгчлөө. Үргэлж өөрөөхөө байгаараа брог нэ. Баярлалаа ойлголоо. Би донешн айлгт унтарсныг мэдсэнгөө тэгээд санаусанд баярлалаа бро. Нэр унтарсан байсан байна. За лунаагаас 3 сонголт юу вэ? Dark Willow орж ирсэн ба штэ. Dark Willow. Dark Willow гэж юу? Үргэлж өөрөөхөө байгаарай бро. За энийг л мартахгүй санаад явъя да. За пакта Dream Calendar-с барьж аавна Pangog. За ер нь бол Pangog нэг тэгсэн гисгээл яа чи нэг тийм сүртэй контрол шаардлага алгаалж байгаа юм байна л да. Dream Calendar ч байгаа дээрээс Solar Guard нар буухал юм байна л да. Бас гоё л комбо. Тэ? Disappears into the Shadow Realm, and of course Puck can dodge literally everything that she throws out at it instead. Puck also good versus the Pangolier. Silence, coil. Тэр Warlock яаж харагдаад байгаа юм бэ? Golem юм уу? Тий. Golem. Warlock-ийн орнд Golem-ийн юуг нь л тавьсан байна. Icon-ыг. За дөрөвд сонголт. За Boom дээр Tide Hunter. За Downbreaker Winchpool гэдэг хоёр спорттой болсон юм байна шүү. За 5-ын 5 4-ийн Winchpool юм байна да. Ranged милээ гэж явах хаа. За Shade дээр ер нь милээ батар орж ирэх хэл юм байна. За баг Blood тавьцаа. Очих юм болов. Тэгвэл Dark Willow эсрэг гээд Slark ч яах вэ? Warlock эсрэг жоохон хөөхтэй байж болох юм те. Яг Fatal юугаар Dark Pact-аараа Dispelled бас гоё яаж болно л доо. За Luna Galaxy-гийн дөрөвд сонголт нь Core оруулж ирэх хэвээр Warlock Dark Willow гэдэг уус support-оо орцсон учраас одоо Siflin авч болж ийн гэсэн чинь Templar SS оруулж ирж байна. За энэ та хинийх вэ? Юмагийн та юу? Голын замын Pango Siflin Templar SS юм шиг харагдаад байна да. Dream Leader cast хийх үү? Хийнэ бро. Хийн шүү. Хийн шүү тэр чинь. Life чи cast үзэж гин үү? Үдчихвэл yes гэж бичтэй. Донеш айлт дуурч байна шүү дээ. За Алтан баяраас донеш орж ирж байна. If you don't mind, can you explain team rotate? Асуулт асуугаад байдаг. За байж. Би одоо хил босч байгаа нь тааруу. Орчуулнаа. Team rotate яасан гин. Тэр ганц хоёр үгийг нь бол ойлгоод байдаг. Нөгөө хэдийг ойлгодгүй. Аач. Орчуулнаа. Хилтэй үний даваадлаа гэж нэрээ. Манайгаа шууд дээдлэгч юм аа. Хэрвээ та дургуйсах бол багийн эргэлтийг тайлбарч чадах уу?
гэж байгаа юм уу те. Гэж шууд оршуулж транслейт хийсэн чинь. Тэгвэл харнахаар депо хийгээд жаал ашиг хийдэг гинэ. Тэгэж бро. Цэнэглэлт таталтууд стил хийж байгаа штэ. Панго оф байж болох уу? Болно. Панглэр офлайн байж болно. Голын замын темплар байж болно ш. За лунагаас чи нага банда. За манайх одоо 2 бан эндэ. Манайх юу гэж харах юм бол тоо? Голын замын темплараа офлайн панго гэж харж болно л да. Ягаад гэвэл Dark Willow Warlock гэд 2 range support учраас захын линейх нь core нь нилээ авах боломжтой учраас тэгж харж ивэл Севлен Батар банд. Нэг Севлен нэг мэдлэн бандах юм шүү дээ баг. Эсвэл офлайн бандах юм уу? Би чинь X холбоод 256 бат авсан юм шүү дээ. Пөөх. Цаг болж шүү дээ. За шилжилт хөдөлгөөний талаар ер нь одоо энэ явж байгаа энэ драфт тоглолтын талаар л асууж байгаа сте тий. Үгүй юу? Би буруу удаад нөө. Manta Cell Builder, very nice versus the Dark Willow. Pangolier can only keep you down for so long on any illusion-based heroes, really, and especially now that there is no proper disarm for him anymore. Banning out the Dark Seer themselves. I guess you do want to go for a stats-based hero. DB most likely. Одоо Luna Galaxy хожилтой байна уу? Үгүй зүгээр НАРМАН хожуулж байгаа дуусчих л да. Хэдүүл 9-ийн каста дуусъя л да тэхүү. За Dark-Seer бандж байна. За ер нь бол Dark-ийг бол Dark-та тоглохыг ерөөс хүсэхгүй. Dark-Seer агним амар ядаргаатай. Wall-ны эффектээс гадна агнимд очих агним нь бол өстой үнэхээр no joke. За Овтон дутуу голын замын панго Севлен темплар ассан гэж Team Tickles-ийн баг бол харж л байгаа юм байна НАРМАНгийн баг. За харж байгаа шиг юм болох нь болохгүй нь. Дамагийн баатар дутуул гэдэг юм байна л да. За Лунагаас баг Blood-ыг юм уу Void-ыг л бандах бах та. Anti-mage бас бандаж болох. Anti чи яах вэ? Өсрөөд ордог. Дан. Anti нэр гоё юм байна. Манай дөрөв угаасаа хөдөлцөөг үгэд дийлдэхгүй шүү дээ. Эсвэл range байж болно те. Хавийн винч бүлтэй байвал яах вэ? За Пилийг бандаж байгаа. Пил бол угаасаа темпларын эсрэг төгс ажилдаг баатар учраас PL байхгүй болсон. Medusa дарах юм уу? Ямар ч юм дээ. За зөндөө сонголт байна нөө. Slark байна, Dosa байна. Troll темпларыг бариад авал Troll бол юу темплар бол яаж чадахгүй. Тэгээ яавал чи яаж болох вэ? За Лунагаас урсаа дарсан. За офлайн панго голын замын темплар Севлен урсаа орж ирж байгаа юм байна да. Monkey Манахас Monkey байж болно. Monkey нэлээд гоё сонголт. Яг одоо бол Дэндэн панго чи чинь гаймда темплар панго алинтай зодтолт нь урсаатай цохилсон. Эсвэл зүгээр сайхан антименти дараад зүгээр хөгжилтөж болно. За Phantom эссэн. Энэ удаа манайх пагаар тоглоё гэж байгаа юм байна. За Pawod's-то урсааг бол жинхэнэ толгой даргийн эрэгт шаад шүү дээ нэрээ. Урсаа Monkey King-оор авах гэж амар уддаг. Battle-Fury аваад, Blink аваад, BKB аваад тэгээ явж итэл Phantom эссэн Battle-Fury BKB-тэй яг адилхан network-тай гарч ирэл. Тэгээ урсаатай дотлохоор урсаа нь мисэрсээр байгаа яаж чадахгүй гэдэг. Жинхэнэ илгээ юм байна. Яг темпларыг авах гэж жоохон төвөгтэй л байна. Түүнээс Refraction унтраадаг дээр чи манайх ч одоо НАРМАНгийн хаймер он бол болох юм те. За ингээд Миле Батар авч байгаа учраас шууд Ducalist Winchpool-ийг бариулангуудаа НАРМАНд Downbreaker өгөө Tide Hunter Downbreaker гээд 2 Миле Батарыг нэг лендер авч тавьсан. Гэтэ хоёулаа ер нь бол нэлээд хатуу амархан өгдөг миленүүд бол биш. Болчихж байгаа. That's leading them into the hands of some seriously greedy drafts here, like the Templar Assassin and the Ursa. It looked good for Yuma and Stoikov juggling the farm in the previous map as well, but as we saw ultimately demonstrated, that was a tightrope walk.
And if they don't execute that well this game, then they have two physical damage dealers, both up versus a lineup that has both evasion and physical damage reduction. This is scary. Okay, this is scary. We have to whisper for some reason. I don't know why we're whispering. Энэ дээр би нарман дээр сомллаа. Манайхан дээр нэг донешн явуулахдаа монголоор бичвэл юу явуулсан донешных нь утгыг монголоор нэг хүүхэн уншин штэ. Хүүхэн. Тэгээ дээрэс нь донешн явуулсан чи айлертанд дуурахгүй л хэлээрэй guys. Сая унтарсан байсныг би мэдсэнгөө. Тэгэхээр бас сануулахыг бодороо за. Энэ угаасаа манайх шавшихаар харагдаж байгаа. Warlock-ийн л олоод алчхад тэгэл ер нь гоё доо. Энэ хоёр support нэгтэй ер нь жоохон ядаргаатай. Хоёр support нь нэлийн лайтай л гэж. Донагийн хоёр support л. That's not good enough for some reason. But it is what it is. Kips, I just awoken some bad memories for Kips, and I'm very sorry, Kips. Second places are amazing, and listen, that's... I've never had a second place, but like, you know who got second place because he beat me? Who? Slacks did. I will never forgive him. Лама. Онож олондоо. За мэж мэл гэрнээд оруулаад байсан. Shield crash 4 баатаас папа авсан. Лама нилээ хатуу болсон. За гэхдээ үстэл өхөн фатал 4 баатар дээр байдаг. Ёо, юма ямар амар дивсч вэ? Ёо, фаталны дэмэж. Ойгууллаа сая. Ямар амар дивсч вэ сая. Фаталн дээр нэрэл нэг дивссэн чинь зүгээр бүгд өгцөн. За одоо энэ Дукалис баг өгөх гээд байгаа юм шүү. Ёо, дарах юм байна уу? Мэжикстэй дарах юм байна л да. Дайвл бол мэжик мэслээ шидэнгүүтээ мэжик дараад амьдрах юм байна л да. Ёо. Энд үгсэн гэдгээ ойлгоод эргэж хараад шууд shield crash. Ёо. Яа, энэ фаталны дэмэж яриа л дэндүү байлаа. Хай пино. Точоор гинэ. 40 овер гарахаар нөө дөрөш гинэ. Дөрөшнийг бол хэлж мэдэхгүй байна бро. Кил бол 40-оос дээш овер. За бууж шууд театрик л хөдөлсөн. Shadow Realm дарааг байгаа дээр нэг унгаач чулууг зүгээр л энэ да. Би наач одоо тун утгагүй хоёр үрлээ те. Түрүүлээд хоёр үрх юм байна да. Нэг лэний нэг крип онцсон байгаа те. Дээрээс нь 3 килний XP авцсан байгаа наа өнч. За гол дээр Темплар ер нь жоох илүү байд юм аа. Пакийн зохилт айгүй өлөн зохин энэ баатар өөрөө. Тэгэнгүү Темплар refraction дарна гэд. Тэгэхээр refraction-ыг унтраагаадах юм байхгүй. 6 үрчүүл таагаа алчж болно. 6-аас нааш бол тэг сайхан тэнцүүгэл эндж яхад бүх юм гоё болох хэвээр. За доор ч юм болохоор Downbreaker, Tight Hunter гэд 2 милээ. За өөдөөс нь болохоор урсаа болон Warlock гэд. За HP-гээ хийлдэн дээрээс нь сайхан цохилтны стаклж стаклдаг гэд нилээ ядаргаатай байгаад байдаг. Доотлын лен дээр ийм манайхас лэндээ дахиад тааруу юм байна да. Лэн жоох асуудалтай юм байна. За НАРМАН мэдж байгаа учраас крипэ чирэд гүөх гэсэн юмад холгуулад байдаг. За жоох удаашуулж үтсэн өөрөө бас удаашсан байгаа даа. За юмагийн үед бол бүр крипэ блок хийж ийн өвчтэй. За Атлантик голд дахиад шанаад улсхаа. Баатартай яачлаа. Өмнөхдөр бас Эмберт ласт хитэн дээр хомбуулаад байсан. Тэгж байгаа л нэг юм гаймнда гоё болол. Импакт нэрээ илүү байгаа гэсэн энэ окред бол. Тэр тэгээ ажил Magic Stick авчвал тэгэл Phantomos Magic Stick дүүргээл жоглаатай л. За билэгтээ Theolacry нэг удаад жоохон хоолгосон. За Atlantic Melt-ний дэмэж авсан юм бол яасан юм бол HP нь бол бүр баян талаас доош яваад байна. За эргэж хараад апхивл хийгээд огсон. Манай хоёулаа удаашилсан. Юма бол free зөхөд байдаг. Фаталанд холбоолсон байгаа байдаг. Гасцсан. Зааван Star Break эргүүлсэн гэсэн хүнээ аварч чаддаг. Одоо баг өөрөө унах боломжтой НАРМАН. Ear Choker үйсэн нэг дивсэд нэг зөксөн. Юмагийн double kill killing spree. 3 kill хийж байгаа юм байна гэснээр Юма. Нэг kill нь бол голд нөгөө Bonder үүний тулаан дээр хийцэн байсан. Сая тэгээ 2 kill хийгээд killing spree-т олчлоо.
do shadow word in these lanes anymore. Warlocks have really stepped up their game. 2 points in the slow. No. Доотлын лэн сүүж. Манайх 13-аас хойшоо гоё хөдлөхгүй бол айгүй хэцүү юм байна да. Team fight бол стил дахиад хүчтэй л дээ. Dream Coil-тай, Solar Guard-тай, Swap-тай. Team fight бол угаасаа хүчтэй. За Shade-ыг нэг 18 гэхэд ондоо энэ болчихно гэж найдаа да. За Ducalis гарах хэрэгтэй байгаа гэдэг. Theology-ийн үед бол Universal Battle учраас нэг ганц хоёр нэг тийм attribute-ны item авчвал угаасаа Winchpool-ээс илүү зөвхөн Winchpool бас уг нь Universal Battle. Уг нь хоёр Universal Support штэ хоёлаа. And you could see that happens exactly because Narman steps out towards the side, helping out his mid lane for a little bit, and the Tide immediately gets punished for that. And now Narman most likely will have to choose between his Tide's life and contributing to other lanes almost every За Brown Mason дээр тавиад онсоо бэлэгтэд орсон ирж байгаа Mage Mason шийдэг Shadow Realm дарсан. За би бодлоор үлээсэн Ducalis-тэй Shadow Realm-ийн цохилт татсан Mage Stick-д дарсан гэсэн амьд чадаагүй. Theology-ийг шаад заавал унгах хэвээр унгаа чадсан. Кедара үрээд ирсэн. Апкивл хийсэн, Brown Mason баригдсан шаад, Lara нэг удаа даарсан, бэлэгтэд Creep рүү гарсан боловч Fatal дуулсан. Ингэснээр үхэж байгаа. Last hit-ийг давай ламаа хийж байна. За хаалгадаж орж ирээд Warlock-ийн хувьд бол kill хийчлээ. За энэ дээр Юма ганцаараа үлдсэн гэдэг мэдээлэл дээр урагшлах гэсэн боловч өөдөөс нь overpower дараад айлгаа ичлээ манай хоёрыг. За эсэс. Ганцаараа байсан ч гэсэн ганцаардахгүй шүү өгччүүдээ л гэж байна. Асточков шууд мэлтэн дээр тэгэхээр Atlantic руу дайрлаад орсон доо. Werner-ийг тэгээд хойшлоо. Яа хэцүү юм аа. Ялчгаа. За 6 минутын power rune шахалтан дээр уг нь манах илүү дээ. Winchpool даун Amerikтэй учраас манах уг нь power rune-ыг аваад өгч чадна да. За яаж шахах юм бага? TP-гээ сая хэрэгэлсэн шүү дээ Winchpool яаж чадал. За гэлээ харцаа 8-2. Гол зогсоход хэцүү байгаа учраас Нарман гэрээд XP-г авчихаа гэсэн Паке хувьд бол гэрлэгөө явцсан. Энэ онд сайхан XP авж байгаа. За Shade руу дайвлахын дээр Гурданбаатар. За Spectator-ыг Theology дээр. За дээрээс нь бүр HP-г нь боогоод байдаг. Fatalцсан бэлэгтэд гараа явсан Sage руугаа Upkeep-ийг орж ирээд байдаг. Creep-нүүд нь унаад байдаг. За ард нь Golem-ыг нь бол Нарман даагаад авчиж байгаа юм. За ингэснээр Shade-ийн хувьд бол амьдэрсэн. За Power Rune шахах Баатраг болсон. Кедара гол дээрээ шахаж байгаа. Жоо илүү хөдлөөд шүү Лунагийнхан. Манахаас ер нь жоо илүү хөдлөө игээд байна. За доор гарчлаа. Доотлын рүүнийг Темплар очиж авчих юм байна да. Dodge. За ламаг алдчих ихээр энэ нэг юм Shield Crash-ны бафта болохоор алхад амар хэцүү байгаа даа. Шайд 6 өрчвөл алчихсан л та. Гэтэ шайд хаач байсан 6 өрт дөнгөж 4 дэрэлтэй шүү дээ. Авч хүрээгүй байгаа шүү дээ. За дайвлах гад нүгүү юу? За. Йой. Ямар хэцүү юм бэ ой. Юм бол дайвлж орж иж алчих гадах юм. За трапан дээр удаашуулсан Werner Rift хийгээд яах вүлээ? Яаж л Arcane Rune тийм биш Stochkov ч. За Ducalis ард нь ирээд War зоож 7 минутын Wisdom Rune-ийг нь хулгай хийх шийдсэн. Станта учраас ер нь хулгайлч хийж байгаа. Theology-тэй таарсан да. За бүр стакэлж байна Theology. За Ghost Crow орж ирсэн, Brown Mason тавьсан, даралтсан, авцаан, Ducalis авцсан. За даралтан дээр ямар тач ялцсан. Нэг Brazzer-тай Magic Stick томруулсан. Theology хамаагүй илүү зөгч гинөө. За зүгэлж жагаад TP out амжилттай. Нөгөө талын Wisdom-ийг харин манай хүн өөрөө авч чадсан мэт. За энэ хооронд Atlantic унаад өгч солод тулцсан бол та гол. Stochkov солог хийсэн болов. Яг тоглолт хийж байхад ярьжсэн да Лений баланс жоох хэцүү байна да гэдэг. Тэгээ яг л хэцүүлэх юм болчлаа л та. Because you don't have to wait for anybody to get their item timings or their levels and you don't have to like bicker over who gets what right now because everybody's happy and everybody Лений баланс ялчих жоох хэцүү харагдсан юм аа. They'll feel strong if either of these three core says hey come to me supports we can kill the support say hell yeah I have all the levels I want I'll come over. It's За бүүм дээр дайвлаад орсоо юу ма. За бүүм чинь үхэжтэй. Энд ямар нэгэн TP өнө guys. За гаштад удаашуулсан шууд энержи даарж агаад зохиод тойроо тавра тойроод
Таймер шийдсэн стар брик эргүүл юмаг унгаач гарга байхгүй. Наач лотус дараад байна, мэжик дараад байна. Нарманд одоо дарах юм байхгүй. Өөрөө бас эвгүүдч болно доо. За ир чокон дээр манай үнийг удаашуулсан. Хойноос нь хаймардах гад гүүж байгаа. Нөгөөдг нь фейсбુક үстэй яаж идэл. Мод руу яваад орчлоо. Алдчихлаа. Оо мо бэнда. За орбо буруу тийш шийдээ. Орбо руу гараарай. За Ghost Crown-ийн орох хэрэгтэй хөөе. Энэ камерамен яаж идэл бас үнэн шок гар юм аа. За дахиад орбо шидэндээ. Шидсэн теологоор дагаад гүйсэн. Орбон дээр энэ удаа бол буухгүй гэдтэй. Буучж байгаа юм байна. За бонтыг авсан. За амьдсан доор юма дээр инрэж байхгүй ад ихсэн код орж ирсэн амжилттай. Норман 5 левелтэй, бүүм юу бол 6 левелтэй хүний хашаа зогсноо. HP илүү учраас үнэ аврахгүй болохгүй. Ард нь Нарман 2 удаа Браун Луисэнд бариулаад фаталын дэмэж давхар ороод байдаг. 9 минутын хийлэг лотосыг дараад авцсан. За амьдсан асуудал байхгүй. За энэ хооронд Shade-д бол 6 урц аргашаага одоо фарм зөхнөө. Shade Portrait-тэй тоглож гинөө яаж вэ? За Ghost Crow орж ирсэн. Нэг удаа унгаач ихсэн крип руугаа бэлэгдэж амьдсан. Гэрнэд орж ирсэн. Плара дарсан. Spectral Dagger Theological-тэй Brown Mace тавьсан онцлоо манай үнийг. За ингэснээр Shade унж байгаа. За Killer 11.3 5000 network-тэй илүү Luna Galaxy. Харж ирж байна. За сая Twitch-ээс гацсан шүү guys. Нөө net жоох унаад тэгээд гацалт орж ирлээ. Oh my god дахиад гацчихлаа. Тэн оросон юмнуудаа гаргая. Бат энэ мөрийг гадна. For now and Team Tickles they might be choosing not to be 2 games ahead in this grand finals as they're getting completely demolished. За юу матч Battle дахиад жоох ийт оруулж ирэх гээл энэ да. 12 дээр барыг орж ирэх гээд байгаа юм байна. За энд stack гад үзсэн. Tamless Toys, E-Chock 2 үсээд орж ирээд манай Ducales-ийг бүр мэлтнэр зогсоод юу ч биш юм шиг л алаа ичлаа. 2 хөл зогсон. За бүр энэ stack-ийг авъя гэж байна. Оо shit. Ямар хэцүү байна. Хөөе. Үнэхээр амар хэцүү байна. Амар хэцүү тоглож байна. Яа. Яа, Ravage хүү яах вэ? За Swapla Ducales хүнээ аварсан. Тэгтээ арай их swap болч уу яач вэ? Дахиад нэг газар цохиулж хагаад адилхан амьдрах байсан хоёлаа. За мэдгүй ямар тач Swapla хүнээ аваад өөрөө үхэл өглөө. Shade-ийн батал бүрий болоогүй. За билэгт гарсан Bramble Maze. За. За Shade ч үхэндээ за голем дуусан голем дус. Давсаа. Бүр китараа тохио алцлаа големороо. Сая тэр крипийг авах шаардлага баяг байсан уу? Нэг крип. Панго штэ. За diffuse plate-тэй болсон панго нэчтэл. Яа. That's how we got into this trouble in the first place, wasn't it? Харин тийм ээ. Эхний 16 минут харин яа тийм үү? Одоо ер нь бол хаанч уулзаад дийлэхгүй болчихлоо л доо. За манайх чи яаж таа гэлээ? Бодъё. Та дөрөг метеоро болоод шууд баг өөр юм авчих واخ та. Энд дээр ч одоо за дахиад үхлээ шаад. Oh my god. За Solar Guard хийзээ. Тас. За станц чатаагүй винч пул буулсан. За Warlock-ийн алчаас ядаж. Swapla хүнээ гарах гэсэн. За тэрэндээс Federal-ээс тохиолдсон. Нарман ард мэлтний дэмэж таахгүй нь гэсэн 16 дээр 9000 network илүү. Luna Galaxy. За Ducales бас унж байгаа юм байна да. Байлха Centric ямар тач уусгаад Крипин дуудаж гүгээд. Яг өгцгөн дээр нэг гүгээд л байсан. Арай адилхан хаалгад нэг нэ. Дахад орцоо. Буцаад хаалгад нэг нэ. Өгчлөлтэй ч юм аа да. Яг өгцгөн дээр нэг зүгээр дагаагүй гэдэг нь бас.
Докалс жоохон чок. 90 чок шүү. Докалс винчбул амар position буруу эзэлдэг. Ер нь жоохон чок. Яг эднэр дундаа бол. Dana Galaxy гэдэг энэ нөгөө орогдоо тэр quest эсрэг тоглож байхад бол винчбул нь бол яг л жалгал байсан. Йоо. Тэгээд нэг жоохон хөвгөлтэй юм хараал авлаа. Like when Jake takes that book, he's looking at it, and what are these words? I don't understand any of them. It's because it's written in Elizabethan. Don't they have one in English, right? So that would be a little. Яа 17 дөрөв. English class did make me read Shakespeare in the. За Цэнэглэлт таталт бол хийж байгаа шүү guys. Цэнэглэлт таталтаа хэлгээрээ одоо ингээд Dream League эхэллээ манайхаа тэгээд эртхэн данс масаа цэнэглэрээ. Тэ? Маталтаа хэлгээрээ ашиг машиг олсон бол. За Рошон зөвхөн Урсаатай темплартай баг ихнэр Рошоныг авахгүй бол одоо гоож бүлгүүд угаасаа ойлгомжтой. Манайх зүгээр блад дарахгүй байсан уу? Эсвэл өөрсдөө зүгээр Свенээр тоглохгүй байсан уу? Свенийг бандаж явах оронд. Гэсэн мөн лен мэндээ бол Свен бол ленд бол даамжтай. Яг Урсаатай тохиолдож чадахгүй л. Тэгэл ингэж жалгарахгүй шүү дээ. Өөр дээрээ стантай, армортай, мөст бидний бафтай батар. За гэхдээ тоглолт бол дуусаагүй хааж үсэн. Гил ярцал 18 бүглүүдэн 14 гил заагалсан. Network-ийн зураг 11,000 гээд бүглүүдээ 2 том айтем. За боли 3 айтем барыг зааглаа гэсэн байгаа. За Ducalis-дээр тэгээ даваалаа маа дээр. За Dreamcast Java-ны тэгээд swap-лаа шууд стандарт match shit залгуулж хийж жагаад Solar Guard хийгээд бүх юма шахаад нэг батрыг ямар тач дуусгаж чадлаа. За нөгөө хэд нүрээд ирсэн дөрүүлээ. За эндээс одоо бүгд гарах хэвээр. Atlantic ихний ээлжинд Orban дээр гараа явж байгаа. Witchblade-ээр зохиод юмаг удаашруулсан. Stochkov яаж идэл double damage-тэй гүйж байна. За НАРМАН бол хаалгад доошоо явсан. Тэр надад бүүмийн item сонирхолтой санагдаад байна. Амар чихүүсэн учраас Meteor Hammer-ыг алгасан уу эсвэл үгүй юу? Шууд хайван салбарт ч юм уу эсвэл те Crimson Guard ч юм уу тийм юм оруулж ирсэн үү? Guarding Greaves ч юм уу те? Эсвэл зүгээр Meteor Hammer-аараа тоглож байгаа юу үгүй юу? Надад сонирхолтой санагдаж байна. За хайгаад явсан НАРМАН олцоо, Hammer-аа шийдсэн, салсан. Жохон ч гэсэн. За таамстай хэрэглэсэн Brown Maze-ийг даваад гарсан. Ямар гоё хөдөлгөөн. За юума орж ирэх гээд энэ Sosh Buckle оновчгүй. НАРМАН модон дотор ороод зогсцоо. За бити гараарай. Нанаад байж гараа. Яа. За яваад иглээ нэг мөн бомбруш. Энэ нэг баавгыг өстө бомбруш шултал наална гэж байхгүй юу? Бандиг. Нэг бомбруш болтол нь бужигнуул нэг жаах болох та тий. Одоо ч айгүй хэцүү л байна л да. And then Iron Man comes over to save the old man. So that is I think they need a hero at this point on the side. Энэ Solar shift-лээд байдаг. Энд одоо ацааж хийж байгаа. За мэдгүй. За Ducalis дахиад өгсөн бох оо. Йоо. Нүдэ яг ацааж хийж байгаа. Also not that good with the PA relying on those first couple of burst hits to take a target down and TA being exactly fully protected against the first couple of hits. За шаард авчжээ нөгөөх нь. За Dreamcast 2 батар дээр Ravage-тэй да Meteor Hammer-ыг тоглосоо. Орж ирэх гэсэн нөгөөх нь Shield Crash хийгээд дээрээс нь Upkeep-ийг орж Sosh Buckle-ыг даваад 5 зогсож байгаа. Дав зогсон. Ravage орж ирсэн. 3-4 батрын Ravage явах хэвээр. За бүүн бол өгөхөд Пака гаргаад унж байгаа юм болов гэсэн. Stochkov уршаад аюулгаж үз оногчгүй Shadтай энд Урсаа таарсан Solar Guard орж ирсэн. Stand нь НАРМАН хүнээ даварж ивэл хамаагүй. За өөрөө бол ер нь жоох хэцүүдж байгаа бах. За Magic Missile Star Breaker эргүүлж байгаа. AIDS-ийг нунгааж бас болохоор харагдаж ирсэн. Хүнээ Sopas оногчгүй Ducalis. За AIDS сунсаа. За гарч ирэхээр нь аална гэдэг энэ хамгийн амин хой. Werner Rift хийсэн. Яг таймингтэй орбоо шийдсэн. Magic Stick Phantom Massive бэлэгж орж сохилд байна уу? За үгүй гэж зүгээр хар зогсож байгаад XP авчиж байгаа. За юумаг унгасаа маш том kill network-ийн баг нэгт явж исэн баатар. За Luna Galaxy жоохон шийдвэр шийдчих гээл шүү. Ер нь жоохон шийдэлт яваад явчих боломжтой байгаа даа. За Shad Battle ямар тач бэлэн болсон. Deso аавна гэж байгаа. Deso нь яг зөв байж чадах уу? BKB гоё арай зөв биш үү?
Надад бол BKB гэсэн сонголт орж ирээд байх юм да. Дэсэн дээр хүн алж чадахгүй байж байгаа дүхэд үгүй дээ. Бусдын жахав. Айтан terrorize-ийн Bramble Maze гэж нэг light skill байгаа штэ. Тойрж алах гэж бүр лай болдог штэ. За ер нь бол бодож л байгаа юм байна л да. Blaster-нуу дуутахгүй байхыг бодоход. За Atlantic-ийн үед бас Sanjkaya гэдэг damage гаргана гэж байгаа. Нөгөө талд нь яаж л Stochko гэдэг нөхөр нь шаард авц учраас Trappan дээрээс хайлстаад байна л да. Айгу тухгүй ойлгоод байна. За шайд айлынхаа фарн дээр фарнлахаа шийдсэн. Тэгвэл тэр дээр байгаа дэвлээ аюултай байгаа учраас. За одоо нэг яг ингээд нэг 10 минут эсчихэд уг нь паач гоё болох хэвээр доо. Net дурсаагаас 4000-аар бараг хатчихсан явж байдаг. Try to control the map too much right now, choke too hard, and in the process split up too much and get themselves picked off. This though. За энд юу болоод наа пакоруулаад өгчлээ. За Дукатас бас өгч чинь. За энд бүүн бариу запкивил рүү нөөрөө гүгээд орсоо. Йоо. Бутаад гүйсэн. Яа, за TP out хийсэн. Яа, атас яа. Яг нүүрэн дээр натаас орж ирж ирсэн. Яа. Үгч шүү. Зэлэг чинь алах нэ. So we usually try to cover our bases when we cast about how do you come back, split push, team fight, pick off, and when we look at За Kitaro, Solar Crest, Arcane Boots, одоо Ghost авангуудаа Hex гэж байгаа. Swap гад ойрцсон ёо явдаг бай. За бичлээд дээр зогсоор бушсан Terrorize Brown Maze, Golem дүү хүнээ swap-лаад гаргахгүй, гаргасан Solar Guard орж ирсэн. Stochko дээр рэвэжлээд 3 батри рэвэж болсон нөгөөх нь нэг Golemтэй хамттан. За бүгдийг алж болно. Билигтэд ямар ч Ducatis-ыг унгасан, Guitar-ыг унгасан. За давай лама TP out хийж хад Meteor Hammer-аар стандарт зогсоогоод унгаах ёстой. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? 25-9 айлынхаа 3 баатрийг унгаагаад өөрсдийнхөө ганц position 5-ыг л алдлаа. Ямар гоё юм бэ? Ямар гоё шиддэм бэ? Луна. Таалагдчихэв. Таалагдчихэв. Ducatis яагаад өгөхөд нот үгүй энэ бол хүндээ шүү. Ducatis гэдэг хүн угаасаа ийм хүн шүү. Ер нь нэг жоох ийм ирдүүн шүү. Энэ бол хүндээ гэдэг шүү дээ. Хүндээ тэгээ дээрээс нь Spatter талдаа. Spatter нь угаас өгөх ёстой Батар юм чи. За Stochko, BKB, Monkey King бар. Phantom-ны зөвхөн гэдэг. Энэ Templar бол Pag бол зөгчд юм аа. Templar бол Pag бол зөгчд шүү, ялчгүй. За манай Pag-ийн амьдрал гоё басаа. Net орт нь бүр 4 рүү ороод ирсэн. 10,000 даваа явцсан гэдэг. Нилээн гоё болцсон шээд. За дээсөө гавна гэдэгтээ бол бат итгэлтэй байгаа маань 2 метрийн таймраа оруулаад ирсэн. Яваа центри зоосон. Вард байцсангүй. Дээсөө баргал бэлэн болчлоо. За атосон дээр тэр цаана бүүмийг барьсан, Brown Maze-ийг урдан тавьсан. Зүгээр чигээрээ гүүх ёстой доо. Юулцсан. Trader William дарсан, Upkeep орж ирсэн. Унсаа. Upkeep-ын дээр бол таад бол гүүхшгүй л дээ. Бүрхгэнж бүрхэг л байна л да. Тэ яг бай. Гэж тэгээд учир нь олдноо. Зүгээр болно. Манайх равэжтэй. Стил гоё даа боломжтой равэж энэ. Равэж игээд билигтэд пан бүгдийг зохиж алж болно. Бодё гэд хоёрыг юм ч юм уу. BKB гарахаас өмнө нэг удаа нэг даа хийчихвэл байна. Боломжтой. Phenomenal for her to land whatever she wants on you. You're always going to come down in a bramble. But if he uses the bramble then you can lift yourself up. But yeah, I agree. За хоёрын магадлалсан Luna Galaxy 107. Team Tackless comeback-ийг боломж 775 гэж
away from Бэт сайтны одсон дээр from teammates. харуулж байна гинэ. So they put it so that the nullifier does not purge through BKB any longer. Does the Yule purge through BKB? If you use the Yule on a BKB Ursa, do you take away his overpower? For sure, it shouldn't be doing that anymore either. Then, but that's if they would be consistent. If they would be consistent, which they're not. I'm gonna assume it does remove. I'm gonna I assume it have to does check unless it after it's the wrong. game. I don't think that is a weird thing to assume at all. No, definitely. By Llama cosplaying a ward for a second. And we're really getting this 4+1 distribution in. За пага түлээж байгаа да манай холоодоо ерөөсөө. They always seem to be rotating. За энд юу маань BKB толсон, Templar бас BKB толж байгаа. За хоёулаа BKB толсон. Oh, it's Stoikov. Once you. За 3 матрис smoke. And after that they're going to group up. Фантом авсан баг хожигдоод байна гэсний дүр зураг харагдаад их юм шиг стайраа. Тэгвэл жоохон муухай шүү те. They want to find the TA going through the portal. За шайдын хувьд бол Manta style оруулж ирнэ гэж байгаа. The understanding that Round maze тэгээд эсвэл нөгөө нэг бадаа skill happen. He's not going for тэр мэрийг нь юу яайлж байгаа юм. За Рошон руу хаалгаар яваад орхон дээ. cost him in the long Хатчих. Рошон дээр ирэх нь үзье гэж байгаа юм болоо. За трапын устгаж байгаа Мистер Цэн. very dangerous for you. За Stochkovын BKB ирсэн. Хоёр атар BKB-тэй. Comes in first. Oh, yeah, he does actually. Okay, never mind. He just has absolutely ridiculous amounts of money. I could see a way where you're like, hey, we can keep on continuing to play this risky. You wait until the other assassin shows, and then you absolutely chuck her to pieces. But no, you don't have to. The Ursa and the TA have their BKBs. TA wants an MKB, but there is an Yasha. on the Dawnbreaker. And Shadow's gonna end up sandwiched. За нөгөө талаас 4 матрис смогт явж идэг. Докалис харагдсан. За Докалисыг бол алдах. За Dream Coilтсан, Orbo шидсэн, Blink, Spectral Dagger тэр цаана ролыг дандар яваад орчлоо. За ямар ч тач айлынхаа нэг үлтгийг даруулсан. За Shade-ийн хувьд бол Manta-гаар бүх асуудлыг шийдээд араас Agnetic-тэй тоглоно. Би зүгээр л гэж байна. BKB бол үгүй л гээд байна. За. Арчлаа да. Яг үгүй сатаниктай болоод Manta-тай олчулж BKB-ний шаардлага. Хоёр диспелтэй байхад. За Shield Crash, Werner, Orbo шид Zardan, Kitaro upkeep хийгээд идэг. Orban дээр гараа явсан, Ravage-ийг догсон, Science дутсан, Solar Guard орж ирсэн. Agnetic Solar Guard-ын үнэ хилтэн. Айлынхныгаа дэмэжлэн яг дунд нь буулсан Нарман Hammer шид зөвхөн өглөө. Melton дээр зөвхөн шууд дуусгасан. За Юмаг юулдсан, бүүм тэнч Deson дээрээс тохиолаад байдаг. Ravage хийж чадахгүй үхээд өгөх юм шүү дээ. Яа, Zardan Orbo орж ирээд байдаг. Spectral Dagger орж ирээд байдаг. Shade-д бол билэгдэд гараад явж гинүү яаж ин. За бүүм бол нөгөө тал дунсан. Энэ камераменыг хараад идэхгүй яах вэ ийхүү. Dream Code орж ирсэн Shade-ыг алдчихлаа. За Sopsa өөрөө дунд нь орж ирж ин Докалис үхсээ. Яа. For Luna Galaxy. And you really have the luxury of just sitting there and waiting for whoever comes into us first, so that Solar Guardian does not retreat fast enough. We eat that first, then the Tidehunter steps forward to follow up into the fight. We eat him second, and That нэг хожигдол байх л да. Гэтэ бас тоглолт дуусчаагүй л. Ари. if I had to Хүлээх. characterize this Luna Galaxy lineup, I would say that they keep showing up further forward and more split than you think they have any right to get away with. 1x угаасаа төрүүлж явдгийн штэ. Ер нь бэт сайд угаасаа төрүүлж явдгийн штэ. You are so low. Бэт сайд чи яг хажууд нь байдаг хэвгүй ер нь бол. За ер нь иргэд харах айгүй хэцүү болчлоо. Айгүй хэцүү болчлоо. Yeah, no, like I would want something a little more exotic about it. You know how pineapple makes your mouth burn a little because the juices are digesting your mouth, like the pineapple's. Бэт сайд төрүүлж явдаг учраас эргээд самд мэдээлэл нь төрүүлж очтдөө шүү. Тийм учраас ер нь бол ингэж бичихгүй байхыг хүсье. Наа ч нөө үдж байгаа хүмүүстэй. Тэ ойлгож байгаа шүү дээ, тэ? Муухай шүү дээ.
25,000 gold lead. Now we're getting very close to that 1k per minute, as Luna Galaxy really have completely overtaken this game with an Aegis and the cheese in hand, should be able to end it. It should, yes. Яг би Warlock-ийг алж хийж байгаа болох гэдэг Disopson чинь нөгөөх нь Ghost арчдаг юм байна. Into a win. За, Roddy Thunder орж ирээ Ducalis унцаа. Solid Guard-ын хүний хийлдэж байгаа шайдыг за Steel ихтэй амар хэцүү байгаа даа. Хийлдээд байгаа. Бууж ирсэн хоёулыг нь зогсоож чадсан. Шайд гэтээ өгөхөд өглөө. Roddy Thunder нуусаа. За Ravage орж ирсэн. Оройцор Ravage өжээ хөрхий. За Meteor амиг шивдсэн. Stochka бууж ирэнгүүтээ Meteor шууд оногдсон. За Steel тэгээд бүүм араас нүхвэ. За энэ тоглолт ингээд дуусч байгаа юм байна. За дууссан. Yeah, Tickles is getting stepped on right now. That was a very bad way to start the fight for Luna Galaxy. Warlock gets swapped in. Тэгээд хэлсэн чинь өөр. Gets Яг offering off. яг тэгээд тодорхойлсон зүйл байсан л да. Аах. But it doesn't matter. Одоо тэгээ уусаа яаж эргэж ирэх вэ? Яаж тийм ч одоо арай л амар биш тийм ч одоо юу abuse play хэлээд шүү дээ. Шууд нэг батрыг алах юм шиг. Нүгтэй мэж харагдаж дуурсан юм шиг. Stochka Templar-ыг мисрэхгүй зохино. Мэлтэн дээрээс armor-г болгож байгаа даална гэж байгаа. Манайх Ravage байхгүй. Нөгөө талдаа Terrorize Golem хоёртой. За abuse play өгсөн НАРМАН шууд өгөхөд өгсөн. Werner-ийг доор бош идсэн. За Absent гарсан. Dreamcode 3 баатар дээр оруулж ирсэн. Steel гэхдээ дахиад damage хэрэгтэй байна манайд. Хаймар refraction унтрах шийдэлд орж ирж байгаа. Манайхаас buyback тарсан байсан да. За Golem орж ирсэн. Absent-ыг унсаа, boom унсаа. За Өгөхөөс өмнө жижиг явчих юм шүү дээ. That's just. This is just. Yep, and we were thinking, okay, surely they've outdrafted themselves again, right? The gyrocopter, they got away with it for a while, but not for long enough. This was a little bit more of a conventional swap, and the lanes looked good, but surely they can't just snowball this game from the lanes. Yeah, they could. And Yeah, they could. bloodily too. Like that's what I like. Иттэй мэн дүндээ тэгтээ. Жижиг үнэхээр бичихгүй гөрийж нөө нэрээ. Үнэндээ л гөрийж. Buyback хийгээд үзээ л гэдэг. За. Spectator урсаар warыг гээд байна уу да. За Kitaro руу энэ удаа орох боломжтой гэсэн Trapper тэслээд Pag side ёо. Ravage гаш өгсөн. Ultra kill гинэ. За. За. Ой, Rampage өгч байгаа юм уу? За, Rampage нь өгч байгаа юм шүү дээ. He is gonna be on fire and look at the Vailama ready. Let's go. He's ready to ram down his enemies. He does have that cow t-shirt there. Kips, this was Team 2 total kill over 25 гэдээ орсон гэж бододсон чи Андер байсан байна. Яндатай юм бэ гинэ итгэл. Not just because like it's Янда. and they equalize it, but we were worried that they were letting this grudge get to them a little bit, right? That they were going to be a little too emotional, a little bit too much fire in their veins to properly get their game done. But instead, they deliver a frankly terrifying performance. Right? Team Tickles never get to say anything in this game. They never get to do anything in this game. The only kills that they got were kills that were calculated by Luna Galaxy. Like, yeah, you could kill us here, but we'll still come out ahead. So Tickles, drawing board, yeah, it's time. It's time. You have to think about those lanes. You might think, oh, we have a better draft in the mid game, but how are you ever gonna get to that point with a reasonable lead or a reasonable deficit? That was never gonna happen, though. I don't think there's a such thing as too much emotion, Kips, especially in Dota. You can see how that emotion нэг болчлоо. power to come back into this grand final. 5 геймж үзэх нь үзэх юм байна дөө. Not any longer. We'll at least be watching 4 games. Hopefully full 5, but we find that out after a break, so stay with us. Үст яана амар үсч байна ч.
Dream League каст явах юм уу брат? Dream League явна. Ер нь тэгэл тоглолтын үед каст алгасахгүй л боддог доо хичээдэг дээ. Үргэлж дэмждэг шүү амжилт гал. Өөх. Санчруулт. Танаас оруулж ирсэн. Баярлалаа бро. Үргэлж дэмждэг шүү амжилт гэсэн утгатай гал гинэ ханаснаас. Миний нэрний үгийг бас оруулчихжээ. Баярлалаа бро. Thank you. Humble beginnings. As we gathered in small groups, we were professionals right from the start. Passionate, organized, and ready to rumble. We dreamed big, and surely enough, our parents supported us at every step of the way. Didn't they? Fired up by all this love,
it wasn't long until we caught the scent of competition. To be honest with you, it wasn't always that easy. Joe here, he had to take on 2 side jobs to afford playing professionally. It's gonna get better, Joe. Fist bump. Some of you dared to not even call this a sport. And look where we are today. An endless stream of esports events every year. Bet you didn't see that coming, Mom and Dad. And you know what? We have been with you every single step of the way. Dream of working with people you watch on screen. Exclusive esports opportunities handpicked just for you. Candidate profile to raise above competition. Let 10GG handle routines. Make a step towards your dream today. Whenever I see that opening, the Marcy getting happy, it just gets me all relaxed. The thing is, Skips, we cannot be relaxed. Why? Because we're watching the best of 5 grand finals. We could be relaxed before this one, but here, when everything is gonna end for the Pinnacle Cup Malta Vibes 3, and for the 3rd time in this year, we're gonna be getting a team that's gonna be winning $22,000 and going to the 5-star hotel exclusive bootcamp at Malta. We just cannot keep the excitement back. But that beach, it really does suit me, but we're gonna fight through it. I'm Harry Freak, everybody, and currently it is 1-1 between Luna Galaxy and Team Tickles, a grudge match between former teammates that just played the TI qualifiers. They didn't make it their Kips. What changed in game number 2 that it was so easy for them to equalize this? I mean, that was definitely more of a snowball lineup, right? And also, they seem to commit, if it's any possible, even harder to their own style of play. We saw them juggling the farm and who was playing active in the first map, but maybe they left the Vailama out of that a little bit because his itemization wasn't exactly optimal. It was mostly Stoikov and Huma doing that, but now when they're handing it over between 3, and they started off the laning stage with just 1,000 gold advantage because of that phenomenal bait by the Vailama at the root spot, I think this was exactly the way that Luna Galaxy wants to play. And if you're Team Tickles, you need to find a way to somehow throw a wrench into those plans. We're not going to be throwing wrenches, but we are going to be throwing it to the draft. The game number 3 draft has started. Let's get into it and see what they have in store. There we are. Team Tickles, well, they are going to be storing up the Keeper Light in the Baz department, so Luna Galaxy will not be getting that. They did look okay with it yesterday, right? If I'm not mistaken, that's where they played it, or maybe a day before. Was it them? I remember Luna Galaxy playing support Kotl. Yep, with a offlane Shaker versus Navi, and they completely crushed that one. No Kotls for Tickles. Yeah, you don't want to be
playing versus that. Again, the Kunkka does get banned out. Do you ban out the Tai though? You've already shown that you can beat it, especially with an Ursa who is not that well established in the current meta. I think the main reason is the cornucopia is so expensive, and then you do not get that region in lane, thus you're not as powerful. But well, Yuma has shown that he doesn't really need it to be that laning beast that we all know the Ursa can be. Yeah, and of course, we are so busy with chasing after the kills again, and we don't know how much of that is down to him just getting fed all of the region and all of the help that he needed from his warlock there. But we could take a look if we get a repeat. I don't think Luna Galaxy is about to repeat though. They already banned out the Pango here. I wonder if we're going to see. No, it's the Shaker. So once again, the ads Kunkka rated as a bigger problem than the ads Invoker. Okay. His Invoker is hard to deal with. It is not a hero that you can pick a TA against and just win the lane just like that. Because we have seen Invokers win versus a Templar Assassin, or at least stay relevant in terms of CS, stay even, and be okay in the later portions of the game. Yeah, which is not really a thing that used to happen. That said, TA yourself also banned out, and this is one of those things that I like about like full best of fives. Like normally this would already be the decider match at the best of three, right? And this is kind of where the meta of this matchup and the knowledge of these two teams against each other stops developing. It's the last draft right here. But instead, we have at least one more map to go after this, and that means that you really get to pick and choose. Do I ban the meta? Do I ban signatures? And what do I secure for myself? Am I still confident with this after I lost with it, for example? And Team Tickles pick up the Brewmaster immediately. First pick off lane has been a rarity in this series, and I think for both of these teams, actually. That means no Boom Tide. They've beaten it. Luna Galaxy is not going to be coming out any longer. I really do like the TA ban, however, because Luna Galaxy, especially with the flexibility that they have shown, with Stoikov being a beast on the hero as well, it is a problem playing versus that hero, because you always have to think about what could happen next. Where could they put it? Yuma is already a big enough issue, and then it can be swapped out for something else. So I like that ban. Brewmaster pick, I mean, I'm okay with it. I think it is a first pick worthy hero, though I don't know if they're going to be able to utilize it. За тоглолт иргэд ирлээ. За бот ав суурал. 3 дахь тоглолт нь орж ирж байна. Бот ав шүү засч эхлэе. За Luna Galaxy-гаас Kunkka, Trent, Pango, Checker. За энэ удаа Trent-ийг Luna бандаад. За бухыг бол бандсан. Тэгээд Pango бандж байгаа юм байна. Tigless-ээс болохоор за Котлол бан дээр хэвэндээ. За нэмээ Templar-ыг бандсан бол Gyro-гоос нэмээ бандсан. За тэгээ Brave сугаргууд нь Brave-ийг Tigless аваад Luna-гаас болохоор Noxy Perfect орж ирж байгаа юм байна. За энэ удаа сүүлийн сонголтыг Luna Galaxy хийх юм байна да. The hero just hasn't been looking that great for some of these directly invited teams into the deciders. I can't put my finger on it. What's the problem? But there is definitely something lacking. I'm starting to believe that every single one of these teams has got. За Brave чирэн заваанда. Ихтэй нэг айлтаа өгөхгүйгээд бүүмд хүчээр хүчж байгаа юм санагдаад байна. За харчлаа. Ичидийг нь хэдүүл үзэх юм болоо да. За ямар ч тач Beastmaster болон дүүм гэсэн хоёр батрыг дараа талаар нь бандсаа. Манайхаас. За Luna-гаас юу бандах вэ? The first one jumps on somebody, that person gets saved, and the second one just jumps. Tigless гэхдээ хүчтэй stack харагч шүү. Тийм ер нь бол хүчтэй шүү. Сул бол юусэн биш ээ. За түрүүн цанчраас donation уусан. Тэгээд баярлсан шүү бро. Маш гоё тоотой donation байлээ. 7777. Би тэрийг бүр ихэнд харчаад 77700 гэж уншаадсан. Fought until their death, and only because they had a traitor in their ranks did they lose. So Luna Galaxy, you know, they have separated
with three players. So I'm guessing that currently everybody on their side is 100% in it, and same is true for Team Tickles as well, right? За Нагаг банцаа Shady Naga гарсан. Getting removed here. There's a Орго little солиод over Сигийн баг excitement болоод on Shad's name. TI It явууч feels болч гэхгүй. actually very annoying Бас if- тийм I тий. think the Сид ирүүл rap эдгээр is босч юм funny л доо. and especially also the song Тэ as a Европод ингээд яг works very much against дээшээ гарч the, чаддгүй хэд маань Galaxy where they shove one wave, run at you against хүмүүс бас Shad, боддог бах те. Naga makes them work Тэр hard to IVIM get those энтри waves back. нөхдөөд And хэдүүлээ сид очиж ч юм уу наавас хаамаад орж тоглоё л таа гэд боддог бах те. Болдог бол бодлоор нь болдог бол. To play against, even when you're ahead, you can very. Залууна Galaxy-г хойд сонголт Skype right match. За Gangster Pack Ember Storm гэсэн баатрууд ерөнхийдөө бол манахаас авах боломжгүй болчихж байгаа. Naga Silent was keeping them in the game constantly with the sleeps, with the shoves out, and created the space for that late game combo to really kick in. Luna Galaxy with the Skywrath Mage, the Ancient's Prophet Skywrath Mage, Team Tickles, they are gonna be needing 4 staffs for sure to get themselves out of the Sprout Mystic Flare, because that can hurt like hell. Speaking of, there's the Summoner. За манахаас энэ удаа Warlock гэдэг нэ. And still the Warlock. За нэмээд харин Winchpool авчлаа. За энэ удаа харин Winchpool-ийг НАРМАН тоглох хаа. How often have we seen this? Galaxy Winchpool-а шаахгүй мөлий. I think I've personally seen it 2 times in 3 days. За Лунагийн 3 дахь сонголт юу ах нь дээ харъя да. I think this is Бараг the second time we're seeing a 2 casting. Хоёр support нь бол тодорхой шүү дээ. Sky Natur гэд. Exactly. Одоо core аавна л да. Core-ууд надад үсэрдэг core-ууд байх юм байна да. This is what it is. We're creating stories here, left and right. The falling out of teammates, the fallout of lovers. It is just a series that has so much behind it than only the prizes that we are giving away, which they're even more amazing than all of these grudges that these guys are holding. It would be nice if like Tickles wins one of these Luna Galaxy. За тэр үсэрдэг баатар гэсэн. За яг л орж ирж байна да. Pack орж ирж байна. Just lounge. За гэхдээ setup хийхдээ жоох асуудалтай юм байна да Луна. Одоо нэг setup хийдэг баатар авах хаа. Mars LC митийн те нэг Spirit-дэг duel-дэг ч юм уу. Яг Sky-ийнхаа үлтийг гоё батаруулдаг. Тийм баатар оруулж ирэх л ёстой доо. Who knows, right? Who knows? Maybe it will all be ending in hugs and Луна эсвэл Tide-таас тоглохыг үгүйсэхгүй юм байна. Warlock хэсэгтээ Tide амар чок юм байна. Энэ харсан чинь. За Isway. За энэ удаа Isway Луна талдаа. За манахаас юу авах вэ? Isway-ний эсрэг. Dark Troll айл нэг нь. Anti-mage бас байж болдог. Яг гоо damage-ийг нь дийлдэггүй л дээ. Яг гоо Storm Hammer-гээ ганц skill-ийг нь яачдаг болохоор бас байж болдог. Гэтэ Sky эсрэг лэнд нэг хэцүү байна. Ер нь Dark Troll хоёр нь байж хүм шүү дээ. I don't think they're going to be getting that. probably not. Though then again, I'm always a bigger fan of a stun with the Skywrath Mage, just so that his Mystic Flare can kill somebody. But I get your point. I would love a Darkseer. The three cores, Puck, Sven, Darkseer, have been working really well together in this tournament. And when there's a meta, when all three of those are viable, that's all. За Medius орж ирж байгаа. Би дуусаг бодсон л доо. Гэтэ Isway-ний эсрэг нэг шаадг юм да. За тэгэнгүүтээ Darkseer бандсан. No, they were never going to get that, even if this was За. literally anything else. A CK, whatever. Doesn't matter. Dark бандаад. Дахиад mana cost гэдэг баатар. Offline баатар бандна. Offline Pango гэж магадгүй л юм байна. Дахиад. Энэ чи Pango байхгүй ш нэр угаасаа бантай. Өөр чи offline дээрээс mana тэгж train хийдэг баатар ч юу гэдэг лээ. Нэг санаанд орчихгүй байх чаа. Yep, and in general, I feel like their mid laner is going to have to bring a ton of damage to the table in order to make up for the fact that there's not really that much damage on their support. And Brewmaster, only his first couple of ults hit really hard, and after that, he's mostly. За Ember бандаж байх ээ. Sky Pack-тэй үжиж Ember бандаж байгаа юм уу? Зөөд. Оо, санал. Тэгт нүдэн дээр өвдрээд байгаа шүү. Яа, твдэрсэн юм бэ? Яа, нэг ганц нэг л хараалж байгаа болохоос. Өөр нэг өвдөрсөн байхгүй шүү. Смох хэлж байгаа шүү. Анх манайхан хараад хэлээрээ гэдгээс одоо ч дээ гинэ. Тэгээ нэг хаяа бол үнэхээр хилмээ санагдсан юм бүр яг л. Харин тийм дээ. Тэрийг бол яг мэдээд байгаа маа.
За Primal Beast тэр Ember банддаг бас сонир харагдчихлаа наг. Sky Pack 2-тэй байж Ember банд нэгдэг. Absolutely. They got out the two that do the Маш most сонирхолтой. with just levels here. And especially that Primal Beast, you want damage, you want mobility, he can give it. Ер нь team Tigless яах вэ гэж шаанаа. Galaxy can throw at him would have just all bounced right off of him. So Team Party game дээр is there anything тэр бол Dota шүү. Cast шүү bro. Ер нь бол Dota-н дээр бол би амар стресстэй шүү. За offline anti-mage байж магадгүй гээд anti-mage-ыг бандчлаа. Offline anti-mage ер нь дарагдаад төгчөөс. Dota-н дээр бол угаасаа ер нь бол Dota л та. With their lineup, but I wouldn't hate it. I think it can deal with everybody else, and you leave Puck for last, or just ignore him. It is. За Earth Spirit орж ирсэн. Яа хэлхийн өмнө авчих юм аа. Яг хэлэх гэжсэн шүү дээ. За. Earth Spirit. За Донагийн offline setup build-ийг offline л авах юм байна да. Yes, you can buy an early BKB. You have to buy an Давай лама. this game. Blade Mail BKB, I think, is the way to go if he goes greedy. Боо 3 юм уу? Боо 5. That can be Best of 5. And I feel like we have seen a lineup with these exact two cores, the Brewmaster and the Earth Spirit, fall off in damage and struggle immensely before. Like this exact what? Slark. Offline Slark го. You can't keep What the doing this. fuck? Okay. За лама Slark оруулж ирсэн. За энэ ч нэг энэ л манай Amartefucker л дарддаг юм да. Play something different because they За. have a respect for their opponents and their strength. Now I'm thinking they want to play something different. Да. to show Айлглаа that да, they're айлглаа better. гэж. Like, look at it. We play an offlane Slark. Like, what would happen if I would really play my heroes? They're really just flexing and daring Team Tickles to like flex back and this is I understand. Team Tickles ban out the anti-mage, you just play offlane anti-mage into the Medusa. She has a trap game, she has a difficult lane as well, and you're going to build a Slark to try and do the same and just always keep the pressure up onto this Medusa, which is, to be fair, the only core that will actually deal damage once this game goes any longer. The question is, are you getting a long game now that your offlaner is За Нормангийн хувьд бол Winchpool-ээр тоглож байгаа. Манайх бол голын замын Earth Spirit-тэй гэдэг. Ер нь бол хоёр шиг хөдөлгөөн дээр л илүү анхаарчлаа. Ер нь бол жоо хөдлөө тоглоё гэж байгаа юм байна. Medusa угаасаа байгаад байгаа учраас дуусаа аргашаага орчих учраас ер нь бөөндөө нийлээ цаахан дөрүүлээ хэлхэлдээ гуяал гэж байгаа. YouTube явж байгаа юм бро. YouTube явж байгаа. ABC Sports гэдэг байгаа шүү. Алей би бичээд хөө. This is sport. Let's see how he plays that. Let's see what he does. We get ourselves into the game. Ихтэй нэг хорг үүсэн юм шиг драфт хийх юм а заримдаа. Тэр member банд бол илүү ч штэ Luna Galaxy-д бол амар сонин бам маань. Тэг Luna илүү юу? Slark-ийг харин манайх барих тал дээр яах вүлээ? Тэр л жоохон сонин юм да. Түүнээс бол манайх илүү. Slark-ийг даргалж чадвал ер нь манайх илүү. За good luck гэдэг. Эсвэ. Ёма. За манайх тавлаа смок зардуун төрөд орсон. Тэр хувьд нэг вар зоцож байгаа. Энэ Slark ер нь нилээ лай болох баха. За харъя юу ч гэсэн харъя. We mentioned Elizabethan, right? There is also tipsy in English. That is when she doesn't want to offend me and tell me, Harry, your ideas are dumb. Like, please stop suggesting stupid item choices for an offlane Slark. So yeah, just wanted to give the translation there to the viewers. За Stochko war чеклэлээ. Тавраас 2-3 төгөлөд авсан. That's okay. I'm gonna be translating. So HP-гээ байхгүй болгочлаа. No problem, Kips, whatsoever. I respect your opinion, right? As you do not respect mine, as my opinion really there wasn't the one that should be respected. But let's find out. We'll see what he goes for. The drums would be a pretty cool approach. Drums, the Fusil Blade is something that is viable, that I wouldn't hate to see. Talk to me about the mid lane though. Stoikov versus Zantig, especially with Stoikov now getting the rampage in the previous game, so he's the one with the momentum. За Earth Spirit бол ер нь шийдэгчдэг шүү пакийг.
it's like I Silent нь stand нь Earthsplit бол өөр төр өстө бүх юмтай батар та. За Дукалис үхээд өглөө. Яаж алчв? Би энэ тоглолтыг ер нь бол Tikless хойч гэж бодож байна. Listen, guys, what I said to Harry in the break was, I'm not sure how you can stop Luna Galaxy when they're playing this fast, because I don't think I've seen a faster team than this so far, and it's risky because they could be wasting a lot of time trying to and spells trying to kill people, right? But they keep on murdering because nobody expects them to show up this fast. Yeah, they're everywhere. Пикалны илүү вэ? Би бол Tikless-ийг илээ гэж бодож байна боо. Элж мэдгүй нөө. Энэ хоёрыг нэг хорг үгээд байгаа юм шиг санагдаад байгаа болохоор. Top lane, do you think that the Vailama will have a decent time in terms of CS at least? No. Okay. No, like Shad's going to hit level 3. За Atlantic Earthsplit бол ер нь бол тоглодог шүү энэ батлаараа. Яа тулгангууд нь шууд ордны дэмэж хийгээд авч байна. Сточко. Офлайн VR байж болох юм шүү те луна талдаа. Тийм байна ш. Гэнт бодсон ч. Тэгсэн бол ер нь эвгүй л юм байна. Slark-аас илүү байвал байж болохоор л байсан юм байна. Тэгээ VR ч тэгээд хотлаа л та. Fox хоёулаа дагааг үүжихт нь урдаас нэг голем мургаагаал алчихна л та. Okay, that's a good one. So for all you guys who are still going to school, when your teacher gives you a math problem, I'm not gonna solve that for you. You've got yourself into this problem, into this teaching problem. So you're the one that should go for it. These are the kinds of things you can say when you're 31, not 13. True. Not fair, not fair for sure. That's what 13-year-old me would be telling Kips right now. But Chad is actually losing a solid amount of mana here in the top lane, and he has the Ring of Basilius. We already talked about it. The poor man's Ring of Health. If you're a Medusa, he doesn't have the Quelling Blade. Chad, what the hell? You have to have a Quelling Blade. За энд нэг жоох юм болсон. За яаж байгаа. За энд юу болоод нэ? Давай ламаг атаад байгаа юм уу? Тийм байна. Oh my god, сая би нэг юм хийж байгаа завгүй байлаа. Sorry. Яадаг хөдөлгөө яваад ойламаг алаа гэж юу? Алах гэж байгаад өөрсдөө хүчж байгаа юм шүү. Тэ? Пед руу хөдөлж байгаад. За шээ чинд яагаад өөх гээд байгаа юм уу? Өөх гээд байгаа юм байна. За ер нь бол дуудаж муудаж идж явах юу ч байхгүй гээд үхээд өгч байгаа юм байна л да. Some time for sure. We'll see if Ducalis can maybe save those creep waves, but overall the Medusa 15 and 7, he is winning the lane. He's not feeling. Дататангийн хувьд бол ер нь 1-2 доор скилэл төлхөө хөгжүүлж байгаа бах та. Bolder Smash Roddy Bolder гэдэг хоёроо. За Stochkov дээр Magic Missile ончвол алах боломжтой. За ордон дээр гараа явчлаа нэг гэх юм. За Teleportation гэдэг баатар бууччих болох юм. Натур буугаад үтж байгаа юм бах та. Тийм л юм шиг байна да. Манагаа үржин Sprout тавьсан бол та. За тийм байна. За TP out хийгээ гараа явчлаа. Манай хоёр хоёулаа стана хийчихээ. Би баг мини мапыг харж байгаа. Айлынхаа HP-г харж байгаа дөрөг. Камерамен шиг юу яаж чинь дөө? Ярьж чинь дөө. Роди бод Дотлын бондыг очиж авах нэ. За фаталцсан чи давайлаа маань Dark Pact нэрээс фаталын диспелтэд. Sven does look like the guy who can hold his liquor, and it seems to be the case. He still should be fine here in bottom. Narman, of course, being as big of a nuisance as he can be. Yeah, and Yuma has been more or less left to his own devices on this bottom lane, with Kadaro going every which way. So I'm actually surprised that he hasn't struggled that much yet. But Stochkovын last hit 38 дөрөв гинөө. Дөрөнд deny-т явж шít. Atlantic бол нэгс deny хийж амжаагүй л байгаа юм байна. Яг нь melee range-ийнхэн зөрүүл гарч байгаа л та. Түүнээс ч гайгүй л байгаа л та. It was just my hearing not being
not being in a good spot. We only have one kill on each side. The slowest start to the game that we've had so far in the grand finals. Both of the teams were very eager to get kills. Now we're seeing a bit of a slower approach and less tension, I'd say. Yeah, just a little bit. I think part of it is definitely that the attempt on Chad's life failed and За Dreamcoil орж ирсэн. 5 levelтэй байгаа гэдэг Earth-Split-д бол Dreamcoil дуусах болоогүй Fairy Fire дарсан. Werner Rift орб шийдсэн. Orpand ногцсон. Roddy Baldry-гээд гараад явсан. Гарсан. Маш гоё гарсаад зэн тэг. За хардан нарман гитараг унгах гэсэн гитараа өөрийгөө Sprout нэр боосон. Upheaval дарцсан байгаа даа. 3 баатрын damage оржсэн. Нарман гитараг алж чадаагүй фаталтсан. Baldry маш их оновчгүй. За гэхдээ нөгөө талаас Дукатас унсан 6 минутын power өндөр дээр double damage гарсан байсан. Stochko очиж авчиж байгаа юм байна. Дукатас гарахгүй бол унах аюултай. Ямар тач. For Team Tickles. In the end, it is a 1-for-1. Definitely also disappointing once again. За Shadow Stark дайдад орсон 4 levelтэй Ponsa хэрэглэжлээ. Энэ дээр нь шийтгэн гэж байх уу? Mystic Snake-ийг ойлгосон Dark Pact дарсан. HP-г бас хажуугаар нь нугсалж байгаа энэ үед. Одоо Stark-ийн үгэн 6 орхоос өмнөнийг унгаачлуул гэсэн Roddy Baldry-сан шараадсан. Дахиад Lotus дарж байна. Mystic Snake ойлгоод удаашуулсан 40 HP-тэй Magic Stick дарсан 1 2 одоо ганцхан цохол TP out гэнэ what the fuck team байхгүй шүү. Үе юу вэ? That was the worst TP that I've ever seen, I have to say, and now he won't have a way to. За юу TP дарсч байгаа юм бол өгөх нь тодорхой байсан шүү. Google Азыг үдэж болж чинь TP диж. За мэдгүй дээ. За ингээд бүр 7 минутын Beast минь авах гэж нэг удаарсан. Авалт амжилтгүй Skype-ны алдцсан. За ламагийн тэр нэг Devongarт нэг ингэж нэг тоглоом шийддэг байсан санаанд орж байна. Яг нь сүүлийн үед TIMI нөө Regional Qualifier амар сайн юм шиг харагдаад сайн юм шиг ч гэж ер нь бол яг сайн л да. Яг тэгж амар харагдаад байсан тэгээд болцсон л даа. За Kitara руу давилаад орсон Kertkalt-нда амар алгатанда бөөмч өгнө. За урдаас нь Yuma гараад ирсэн. Storm амин шийдсэн. Дөрүүлээ болцсон. Sprout байсан. Чулууг нь ашигдсан байгаад байдаг. Kitara-г олсон. Чулуугаа шидэхгүй байсан уу? За дөрүүлээ жоох эвгүй байдал орсон. Гүүхээ зүр сонголтгүй. Orb Werner Rift орж ирж байгаа. Гадан дээр л буух юм байна да баг. Чулуун дээр төрчлөө. Уг нь чи сонгодог болсон байсан шүү дээ. За Dreamcoil-ийн Storm хүлээд авсан. За Brave бол нөгөө нэг Magic Resistance дээрээс нь Status Resistance дээр тавьж байгаа л хүлээгээд авчлаа сая. Заавнаас нь Roddy Baldry адсан тэг Baldry маш игээд онох гэсэн амжилтгүй шийдэлсэн. За Пакийг барилах худлаа болжээ. За давай лама дахиад өгч гинэ өөрхий. За 4-2. Network илүү манад л та. За Medusa-гийн фарм бол 4200 нэлээд сайн байгаа. За Kitara руу дахиад өдсөн Sprout байсан. Column Leader-идэд гүүх нь ойлгомжтой. Очоод дивсээ дамжсан. Magic damage онсон бол тэгээд Drain-ийн damage бас давхар ордог. So Team Tickles, they find their openings, they bring down a couple, and finally now they're a little bit ahead in net worth, but the experience, they're gonna be happy with it as well, as they need to take it back after what happened with the Wisdom Runes. And at the very least, Stoikov has a good game here, so we are going to continue to see that puck play up. За Stoikov, which play shift-лцээ явж байна. Манайх ч уур навдаг нэг баатартай. Atlantic Universal баатрууд голын замд авсан бол ер нь Vessel авдаг баатрууд айгүй их авдаг шүү дээ, тий? So he didn't rush it. He wanted to be a little bit stronger, did allow him to survive, because without the boots, it is a question if he would have gotten out alive. And I think this puck is actually going to be a problem in the later portions of the game. He's at the top. He is, and they have very few tools to take him down at all. Everything has a casting animation, everything has a certain trajectory that the puck can use to get his reactions ready. So this is playing for Офтанд гайгүй баатар өгөхгүй ч гэж. As for Tickles, нэг Medusa-г контролчлаа яасан л да.
sources Гэтэ of мэдгүй. rotation, especially Энийг бол Амарте Факер бол ажилуулчаад байдий. Slark, who Мань давай ламаа ер нь ажилуулж чадах юм болов чадахгүй юм болоо. we're going to have to see how relevant that is. We'll see if it really is going to be that relevant, though. Usually, when the Slark is a carry, a lot of people do focus on him inside of a fight. Now, when he's not, Kips, is the Vailama going to have a little bit more freedom than that of a carry Slark? Not sure. He also feels like one of the easiest opening kills, right? The guy, much like we saw with the Gyrocopter, a lot of net worth has been invested in him, but he doesn't actually have the levels or the defensive capabilities that you'd want on a hero like this. So he's a very good value proposition to kill first, and they are coming for him right now. Yeah, once again, this time around it's going to be a little bit. За ролыг болдор давай ламаа Shadow Dance дээр гарах хэвээр. За Shadow Network гоё байгаа. За доор Sven юума шууд God-ыг дарсан тэр God-н дээр нь алчуул өгнө гоё юм да. За бүүм юуда шууд ультимейтэд дарж байгаа. Theodoker буугаад ирсэн. Ард нь голем буусан. Юмаг God-н дээр нь дуусгахыг гэж байгаа. Апхивэл дараа зогссон. За Юлиг бол натур дээр хийж байгаа мэ ролыг бол дээр ирсэн. Бүүм бол ультийн дээр өгөхөд өгж байгаа. За Эрцбит бас ультигаа залсан. Mystic Flare-ыг унгаас. За damage нь харагдсангүй. Гэхдээ Tikless гуруулаа өгөхөд өглөө. And Team Tickles have nothing to stop him from killing all of them. Just an amazing turnaround from Luna Galaxy. And Team Tickles lacking that little one bit of damage to finish off the Sven and then everybody else. Yeah, and that was pretty early to run into that problem, I have to say. Earth Spirit showing up a little late. If he gets to drop a couple more stones down there, I do think that he gets a triple kill. But if he makes it out himself, has always been the question. Slark дуусаа контрлох уу яг? Яг ер нь бол яг контрлууд контрлдаг бат руу. Зохилт бодох нь манаас орно. Аглитыг нь хулгаална. Тэгээ дээрээс нь эн чин Dark Pact гэдэг скил дардаг учраас тэр гейз нь нөлөөлөхгүй. Гэт ер нь бол контрол пик бол мөн шүү. Anything else that you might want? I think it's just going to be Blink. Yeah, I don't think you get anything else. Are you maybe afraid of the Science of the Earth Spirit? That's not something he's going to be maxing out early. He should probably be able to survive 2 seconds of the Science either way. So yeah, the Blink has to be the choice. And yeah, Stoikov has already put it in quick buy. You can always go for За Dokkalis чи Arcane араас Force оруулж ийн гэж байгаа. Solar Crest-ийг тэг хийн авч байгаа. Манай НАРМАН авч байгаа юм шүү дээ. Bench pull. Much on this creep wave, and then I'm guessing that he's just going to Solar Crest-ийг НАРМАН оруулж ирж байгаа. За энд Kitaro Solar Crest оруулж ийн ойлгомжтой. Atlantic Plate Mail. За манай хөдөлгөөн чуг нь гоё доо. Бүгд хэлхэлтэд гүгт гоё доо гоё. Medusa versus the Sven should be considered a better matchup for the Medusa. Poor Kidaro is just dead. I guess when a Xanthic finds an isolated support, it's always going to end this way. Yeah, I really should not have been out there by his lonesome, but he tried. Calculated. He was close to getting the Wisdom Rune. If you take away every single Wisdom Rune from your enemies in the first 14 minutes, it really does hinder their ability to have their levels. Poor Vengeful Spirit. За Killer цаа 6 5. За Shady Network бол 8. Ой, Sven-ийн network бас амар сааг байгаа юм шүү дээ. Бас амар сааг байгаа юм шүү Sven-ийн network. He is doing quite a lot as well. And he has the mana to survive. Stick charges at the ready. Help is coming from the other side. За бүүм. Ультига дарцсан голем болгосон. Ард нь НАРМАН Dream Coil-д орцсон Medusa таамд. Orb-ны эффектийг дааш чадах уунаад өгж байгаа юм байна. За Theodoker зохиод алж боломжоор нүгс Azantic цанаас Rolly Boulder хийг ороод ирсэн. Storm Hammer 1 Water дээр амжилттай болж байгаа юмагаас дахиад Rolly Boulder. За Vs шууд ультига залсан Kitaro дээр. За Shadows шууд Gazig дарсан байгаа. Нэг магийнхан бол буруу арах хэвээр, нүрэ буруу аруулах хэвээр. Stochkov эндээс амьдрахгүй юу? Манахаас барилт байна уу байхгүй юу? Харцгаая. Werner-ээр Twitch-ийн эффект, давай ламаа эргээд харсан. Dark Pact boost play дэгөөд. За мань үнийг тохио алччихл байгаа маань л да. Azantic өгөхөд өгж байгаа. За Boom дээр Storm Hammer side-с ороод ирсэн. Twitch play дахиад эффектлсэн.
Мунжэ Стачковын dominating орж исэн гэлээ яцаа 9-7-4000 нэтвортэй илүү тоглолтын 15 дахь минут. Я. Galaxy, you have lost only one hero, and again, it's gonna be ultis used, and you losing a fight convincingly. And a stack stolen. Why not? Yuma moving forward into the enemy camp, mopping up some ancients and getting a tower. And it's, well, I guess this is why the Slark does feel good to play here, because they have a problem with bringing down this puck, right? But the same goes for the Slark. They dropped so much on his head right there, concentrating themselves around the middle of that lane to try and get themselves this. Ся докалж дахиад унжээ. За Luna Galaxy жоох илүү байгаа даа нү да. Sprout ашсан НАРМАН. Right of Nature-ийн damage. Storm Hammer ороод ирлээ. Яа, за ороод ирсэн. За уусаас. Оо, исвапла гарчлаа. What the fuck? Ямар гоё. Оо, унчлаа. Oh my god. За бүүн бас баригцаа. За 13. Яа. Сларкийг барих юм алгаа манад үнэндээ. Одоо ингээд энэ Сларкийг дийлхэ болчихлоо. Яа shit. Сларк бүр фри гейм байгаад байдаг юм. Шууд агним оруулж ирнэ гинэ. Энэ одоо Кюстийн дотог л тоглож байна л доо Луна. Кюстийн нэг артефакттай ETF-тэй байсан үеийн дотог л тоглоод байна л да. Сларк авангуудаа яг ингээд Медусаг хэсэг яг тийм эс. Одоо ер нь хэцүү харагдаж байна. За яг дуусаага нэг онлайн болохыг хүлээж байгаа л нэг үзэхгүй бол. За тэнд бүүмийн үед бол Red-с оруулж ирнэ гэсэн мэсрүүлэх юм байна. Ямар тач. Энэ нэг юм яаж барих вүлээ? Манад Earth Speed өнгөрн, сайлстан, өшөглөн, тэрн манахаас тэндээс юм шидэн, големтэн, салхитэн, гейз дарна. Яа, ихтэй хэцүү үл юм байна те. Burst damage хийж чадахгүй, Shadow Dance-ийг дарчвал тэгэл дуусаал юм байна л да. За side-стсан Rollerball дэрсэн пакн гараа авчлаа. Боо хэд боо таваа. За Shadow дээр давай тамаараад исэн Pons-ыг бариад авсаа. Shadow Dance дарсан байгаа даа. Shadow унсан баха. За хүнээ софтлсан НАРМАН нэлээд гоё софт боксэн Dream Code ороод ирсэн. Үхээд өгсөө. Аварсан үн үхээд өглөө. Давай ламаа нөгөө талд нуус. Storm Hammer 2 батар дээр хийж байгаа. Dokals НАРМАН 2-ыг игнэгээр наасан юума. За Atlantic Rollerball дээр урдуур нь юума гიშгээд орцсон. Stochkov Unstoppable double kill. За бүүмийг энэ сайдж жагаад Werner Spot хийсэн байж байгаа даалыг гэж байгаа маань. Teleportation гитараа хийсэн хаашаагаа дээшээгээ яваад гисэн. Kill art за 18 Stochkov triple kill wicket-ийг дуурайад энэ гейм бүр амар хэцүү болоо өөрчлөө tick-лист. Shit. Yeah, and it's incredible how much he does by dying in the right places. We saw the bait with the Pangolier in the previous game, making the triple kill start happen. And now here as well, he just knows that it's his job to get the reactions, get this Энэ ингээд дуусч байгаа хаа. Сүүл Slack орж ирэл ер нь хэцүүчлээ л дээ. Би бол зөвөр яг tick-лист НАРМАН гэдэг утгад нь л итгэлээ л дээ. Тэрнээс Luna Galaxy одоо юу гэдэг чинь хоёр одоо Quest юу ирж байдаг юм уу те. Хэрвээ тийм байгаад Quest дээр Slack байсан би угаасаа Luna Galaxy гэж итгэн л дээ. Би гол нь давай ламаад итгээгүй болохоор this time around it was a brewmaster 18-8. This is what we were talking about in the first game. The team Tickles, they need a good start because Luna Galaxy could get themselves into a role and just win a series 3-0, and this is that role. I don't know if Team Tickles have what it takes to stop it. I don't know either, and whatever resources they did have are getting taken out of their hands. They weren't supposed to have the mid-game superiority. Look at that mid-game superiority. Яас тэр харсан үдсэн газаад манайхныг барьж алж байна да. Superiorly dead from every fight that is happening on the map. It's just looking easy at the moment. The Sven doesn't even need to use his BKB to win these fights. Coming into it, his BKB is still on 9 seconds, and this Slark, it doesn't even have the Aghanims just yet.
You thought that Yuma was mid? Have you learned nothing from this series? Oh, yeah. He's too Force the fast. slit. За ингээд snowball болж байгаа юм зү. Йоо, энэ мультийн дээр нүү зөхөд алах нэ. Фотогийн спот нь тарьж байгаа л алч. Oh my god. Йоо. Allowing Kidero to get the kill, the one that got targeted. This is just insane how much they are disrespecting Team Tickles and still getting away with it. Like I just can't see these icons getting close, and there's pings again as well. The Violama, criticizing the Palace. За големиг буудгаа. Тэгээд яах вэ? За сайдээс цэн Докасыг бол софт гаргачихж байгаа байх шин. За ролыг болдор ийсэн дант зүртсэн. Yeah, and the gamble that you make there, right, is you have no information about the rest of the team. So you engage on the Warlock, and by engaging, you find out if the entire team is there, and the backup is not necessary, or if you're getting a pick off. And right now, as is going on to Yuma. За гоодарсаа. Блэд мэлтэй нэмэргүй. За Dream Coil-тсан Гейзиг дараад нэг удаа Свенийг зогсоосон боловч яах вэ? Нөгөөт нь Глимер өмсөд гүүж мүгэдэх юм. Ард нь Сточко орж исэн, Right of Nature байгаад Китарогийн кил болсон, Нарман унсан, Юма унсан. Понсгээ давайлама өрөөдсөн, Апхивил дарцсан байгаа уг нь. Шайд эндээс гүүж гарна гэж байх уу? Яа, байдгүй мана. Байхгүй юм байна л та. Yo, that's from Team Tickles, and you're gonna be together again in your fountain with your team. Once again, and that's really just all made possible by the fact that the Violama takes, I don't want to say a wrong fight on bot, but a fight that could end up wrong. But he did get a lot of information from that, so that allows his team to overposition on top, as long as he makes sure to immediately run top. And that's exactly what he does. Sure, they trade Yuma away now. That is a decent amount of gold into enemy. Мэдээсөө. Ер нь хэрэгтэй л дээ. Зүгээр Slark гэдэг л навшин юм ороод ирлээ л дээ. Өөр юу байна гэж ES-с өөр сонголт байхгүй шүү дээ. Яг эсэп тэгэл хэцүү. ES намаагүй дээр. Медуза нь фармда алга болчихсон. Just leave her to last. They can literally just leave her to last if it comes to that. Skyrith Mage almost dying to the Tormentor. Kidero, he's the one that gets the shard, so Curse of the Old Growth now will be available. For people that don't know, you use it on an enemy. You see him when he is in the trees. The more trees around him, the more damage he's taking. So it is a pretty cool shard, especially when a hero is trying to juke in the side of a jungle or something, run away from a Slark or a Sven. Just not gonna be possible any longer. It is the anti-juke, and it really enables this playstyle where you TP far out in front of the rest of your team and you try to find somebody. And that's a deny on the tower, meaning that poor Team Tickles, they cannot catch a break, they cannot... Манай тэгээд одоо өөр гаргалгаа байхгүй тий. They would just want something, but these guys on Luna Galaxy too greedy, not giving them anything. At least Narman will be having a shard, so now the double magic... Яг тэг үнэхээр no joke юм энэ драфт. That is an item that I always see as... Эхний геймдээс амар гоё шавшилсан аа. Хоёр гейм дараалаад яг ерөөсөө ямар ч тоглолт харсангүй шүү дээ манахаас. Not very likely to hit on anybody you want to hit. The Slark doesn't care, the Puck doesn't care. The Violama just finished off the Ags. His Mage Slayer. And the Mage Slayer, okay, he has everything. He now doesn't die. Sven also has an MKB, so goodbye butter. Нарман бол өстой шайдыг уугдчихж ин дөө. Яг хажууд нь зогссон. Solar Crest өөлгөө гээд байгаа. Very nice play from him. You know what? Yeah, sure. I buy that. They've been next leveling at every single turn. And I mean, how much did the butterfly do anyway when there's a full Heaven's Halberd on Kidaro? Yeah, that's the thing. Oh, but boom as Radiance. Boom as Radiance. That's hype. Okay, let's go. Not for GMKB, but... The hype is that the Sven also has the MKB, so that's a problem. Yeah. Our observer, he removed the net worth because this is still a family-friendly stream, and he doesn't want to be showing it there. No, the gold... It's maybe 13.
I'm saving my F-bomb for Хэддэг тоглолт вэ? 3 дахь тоглолт те. 1-1 байгаа. my one allotted. Одоо хоцсон давуугаа авна. I'm still sure the Team Tickles have fans that will be going to the pinnacle.gg website and betting on them still in this series. Though it is За рошоо машаа зохих юм байна да. Алуна. Яах вэ? friendly stream. Pinnacle.gg only for those of you that are 18 plus, and we do advise you to bet responsibly. Don't put in more than you are willing to spend as this game continues. And Luna Galaxy, they're so rich they can spend money, throw it away, and still be ahead over Team Tickles in this one. Now they will be getting themselves a Roche and Дуусаач уг нь 5-1-тэй ганцаараа хуудууд. Эсвэл Stark 2 хэсэг дуусаа хэцүү байдэн шүү. And once again, only a couple Эсвэл ч амар дэмэжтэй болохоор дуусаагийн манаг ер нь бол зүгээр дэмэж ирээ дуусгадаг. Stark ч юм бол угаасаа Agility соргохдоо дэмэжийг нь юу манагийн сорчдаг болохоор KNS, which амар хэцүү. Яг энэ дэр бол яг өөр таван баатар болч бас байж болох л. he's a monster. За бүүмийн үед бол Red-ээс унтрааж монтраацсан. Амар киног үзэж шít манай. Achieved a triple kill, maybe. Ас баригч маригчгаа яа. Level 20 as well on the puck, level 21 on Yuma. They've gotten their talents, minus 4 seconds on the waning rift. On the other side, 10 plus armor on his war cry. It is very easy for Luna Galaxy to play Dota right now, even if they make like debilitating mistakes in some other game, which would be debilitating mistakes in some other games. In this one, they might. Кино гэдэг шиг. Ёо, Mock-ийн гор cyber billing BKB. What the fuck? so limited. They went all Медуса батарфлай авах боломжгүй болчихлоо шүү. with absolutely nothing, and are now leaning on Shad to, by the grace of God, get something up, anything. He's gonna go for an MPB, and that has to do it. That has to kill most of Luna Galaxy. We'll see what he can do. Speaking about killing, it's not gonna be Luna Galaxy heroes that die. It is gonna be again a hero on the side of Team Tickles. Boom will be the one on the menu. His Radiance not gonna be Already happening wide bit, and there's the mid lane immediately breaks the coil. Stoikov doesn't want to. Ёо, энэ ч Dream Coil мэл. Wanted to check. Батарфлайчтай дуусаа гэд. Харин тий, үгүй зүгээр ер нь. The cowards are turtling. Одоо тэгээ тэр нь харин ямар хэрэггүй болчихлоо шүү. Broken. Батарфлай. Definitely Яг нөгөө хэдээс нь орж ирэх дэмэж нь л жоохон. Luna Galaxy. Дэмэж нь л жоохон баавал баах юм да. Try. Look at how they're all just sweeping. Октрын корт билингтэй санчка юу. Ёо, энэ пакийг бол барьшгүй болчихжээ. Farming up some ancients, and Yuma now on the. They're on 3 lanes again. Coach, they're on 3 lanes again. Laning This is phase, not allowed. 28 minutes in. It should not be allowed. Well, it is. When you're this far ahead, you can do whatever you want. Actually, now it's За юу маг дундаа хийсэ ямар ч цаа ээжтэй батартаа нэг тэг жихим шахаад дэмийл гэж орж ирээд байна да. in the backline. За Dream Coil цсан байгаад байдаг. Цаатсантыг гарч чадах уу гэсэн загаар л нэг удаа гарсан ямар ч тач гейс дарцсан байгаад байгаа. Low as well. Sven Тэгээ цаат Китарыг барьсан өөрийгөө спортод хашаад Китар өгөхийн үед бол өгч байгаа. За Медусатай учраас уг нь high ground хамгаалт дайггүй байж болно да тий. Дуусаатай багч уг нь тестгүм да. Гэхдээ тестгийм да гэж тэгч чинь. the golem either, but they did use 4 of their other ultis, so not really a lot to fight with at the moment. Yeah, and Yuma just got himself a double damage rune. All he needs to do is get some regen. Бисигдэг хэвээрээ. Hand it to him. Yeah, there we go. And but the entire enemy team shows up. За юу макаси софтлаад апхивлын дотор хийцэн байгаа даа. Magic Missile-ийг өгсөн double damage-тэй отортой харьцаад эцэг нэг удаад нунгасаа. Давай лама манай нэг жоох асуудалтай плетмэл дарцсан байгаа даа. Very Rift. Тэр цаан Dream Coil орж ирсэн. За Star Mime шидэвт манда доож оруулж ирсэн шайд. За манаг бол болчлаа да. Яа. Яа амар зүгтх юм бэ яаж ч л. Арпумтэй энэ угаас амар зүгч гинөө. Ёо, НАРМАН бүр тэнцээ хомгийн давслаа. And again, in just 30 minutes, they will be banging, crashing through the door of the Team Tickles base. I legitimately don't know what Team Tickles could do in this game whatsoever. Гэрээс гараад шавшууллаа да. Эйцийг зүгээр хүлээгээд ээжж болохгүй л байсан юм ба та. Тэгээ болохгүй л байсан л баг л та. Болдог бол хүлээчихэж байгаа ш тэгээд баг өөдөөс тэхвэлгүй дээ. Эсвэл тэгээд яг ингээд нэг бас нэг зарим үед ингээд амар
балансгүй орж ирдэг те. Бүр дэмэжийг нь ягаас дийлэх боломжгүй. Аюун дисктэй байсан чи үхэхээр нэг тийм мэдрэмж өгдөг те. Манайд 50 селберт ядаж гаргачих юм байхгүй юу? Аа? Нэр юм уу? Нэр гарахгүй юм уу? Энэ наадмыг үзэхгүй гэдэг шиг энэ тоглолтын үзмээргүй санагдаад байгаа ч нэ. This is the last lesson that you're going to get before the final exam. Yeah, the final exam will be the next game where you have to win, or you're not gonna be enjoying the beaches of Malta. Of course, the second place in this tournament does get, I think, $10,000 if I'm not mistaken, and that is a pretty hefty price for sure. But of course, you would want more, double that plus. Энэ пакийг бол барьшгүй болчихжээ. Бики битээ яа ч гэдэг. Хойшх магтсан тиклээс 23 оцгч. Нэр юм уу? Гот нь ингэж амар өгсөн гэж байх уу? За Рошон чатыг ол чатанд дэвччихлээ. Давай лама thank you гинэ. Локалс өдөөс нь Smile. Right, he is writing the Roche timing in all chat. Guys, I made a mistake. I know I'm on the wrong team. Here I'm just dying. If I was on your side, I would be winning. I would be preparing to go to Malta. Of course, even once Luna Galaxy wins this one, it's still not over. They have to win one more game. And it is not certain that it's going to be the season. No, absolutely not. Though certainly Team Pickles is going to go into the next map, battered and bruised. That said, Asia hasn't fallen yet. Йоо, ядсан тэг баригдчих. You know, ads is dead as a doornail. Yeah, very dead. So do you think abandoning ship like what Ducal is now attempting to do is За батбол энийг дуусгаад энэ тоглолтыг дуусгаад тийм унтраа идөө. Та ер нь сэнэл таталтай хийлгэж гинөө? Аа? Манайхаа тэр манайхыг сонгож сэнэл талт хийлгэж байгаа бет тавьдаг хүмүүс маань бага юм болоо да. Үзэж байгаа юм болоо? За, алдчих үе дээ бусдын жахаа. Дуусаага алдчихвал дэмэж алдчихж байгаа л гэсэн үг. Дэмэж алдна гэдэг чинь тоглолтоо тавьж дуучнаа л гэсэн үг. Боод вэ, боо таваа. Доотлын зохиод байна Китарош. Хоёр талаар нь дарамт өгöd байна да. За энэ чи мега грип орчичтэй орчиж. Айвскад Манта Butterfly. Огон чи Сларки эсрэг тоглож байгаа дуусаанууд манага нэмэхээс илүү дэмэжээр нэмчихдэг юм да. Айдлос ч юм уу, Silver Edge ч юм уу. Угаасаа тэр тэргүй мана дуусах юм чи ер нь бол шууд үхвүхтлээ цогчий гээл читдэг шүү дээ. Дахиад тоглолт байгаа юм уу? Энэ нөгөө бота болохоор энэ араас энэ тоглолт л явах бах. Түүнээс өөр тоглолт бол байхгүй. Маргааш Dream-ийг эхэлж байгаа. Маргааш тэгээ каст үргэлжлэндээ. Би бүр ёо гарч юм идэх юм би бүр амар үсдэх юм. Knife үдчихэж байгаа юм болов? Энэ knife энэ каст үдчихэж гин хөөе. Bro, үдчихвэл нэг юм бичтэй. За цантик унсан. Ёо НАРМАН салхинд нь хийсэн. Something as Kidaro is continuing with the split push. At least they're going to be stopping him. 4 versus 1. They deal with Kidaro, but they don't kill him. They just send him away. Sven. Yo. Stun. Going on to the Medusa. They need a stone gaze. It is going to be. Би юм ярмааргүй нөө энэ үр. Ёо. He doesn't care the Vylama whatsoever. Сларкын очоод Медузад наалцчих юм. Ядаргаатай. Бэнтчих. Болох байхгүй. Ёо. Нормал софтлоод бүүмиг аварсан шүү сая. За мист флэр унгац за хүс. Ёо. За гүрижснээс жижигээ бичээ. Бичвч. За жижиг. За 2-1. Эргэж ирнэ гэж байх болоо. За давай тамаачин тэгэл тоглолт дуусаад орилол гэсэн сүртэй бач гэмээс тэгтээ. Тоглолт дуусаагүй юу зэрэг орилжсаал. Сүрчгнэдэх юм. About the last minute Ursa TA swap in the second map, and we could see that one coming. Here, I think we were just both
legit haters again, like card carrying Slark offlane pick haters, and I feel humbled right about now. I don't think we were haters. We just didn't understand it, Kips. We didn't understand it. Now we understand. Ignorance, yeah. And Llama, he is teaching us. The sensei is bringing knowledge to us. He's bringing knowledge to the viewers, and he is showing his enemies, former teammates, that they made a huge mistake, just like we did not believing in the Llama. It is a mistake of multiple people here. So in the fourth Тэст чанартай ганц драфт хийхгүй бол жоо хэцүү юм байна. they're going to be winning this one in 4 games. Нормангийн шейкерийг яаж болгоцсон байдаг. We'll get the full 5 games. As a caster, I went 5. Okay. I think what we're seeing from these teams when they're equally matched is super high paced, super fun, very high quality as well. So I want more of that. But if I'm gonna be honest here, I would like to see Divine Llama get just a little bit of justice. So if he takes this one in 4 games, I'm not too upset either. Justice is gonna be the name of the game. He wants revenge versus his former teammates. From what we have read on some of their Twitter posts, they do feel slightly betrayed, and they're playing with a grudge, and it is most definitely working. So this might be the path to victory. Malta 5-3. For now, it is 2-1 in the best of 5 grand finals. Will it end in 4 games, or will we go to a 5th? We find out after the break.
beginnings. As we gathered in small groups, we were professionals right from the start. Passionate, organized, and ready to rumble. We dreamed big, and surely enough, our parents supported us at every step of the way. Didn't they? Fired up by all this love, it wasn't long until we caught the scent of competition. To be honest with you, it wasn't always that easy. Joe here, he had to take on 2 side jobs to afford playing professionally. It's gonna get better, Joe. Fist bump. Some of you dared to not even call this a sport. And look where we are today. An endless stream of esports events every year. Bet you didn't see that coming, Mom and Dad. And you know what? We have been with you every single step of the way. Dream of working with people you watch on screen. Exclusive esports opportunities handpicked just for you. Candidate profile to raise above competition. Let 10GG handle routines. Make a step towards your dream today. Might have come to the end here at the Pinnacle Cup Melta Vibe 3. Considering how Luna Galaxy are playing, it would be very weird if they don't win the next game as well. They lost game number 1, but they also played pretty flawlessly, and only with a couple of mistakes did Team Tickles allow themselves to turn that one around. I'm Harry Frick. Joining me is Kips. And Kips, do you think there is a chance for a game 5, or is it gonna be a reverse sweep, if we can call it that way? I definitely think we could be on trajectory for game 5, because right now these drafts from Luna Galaxy are riding the line between viable and straight up illegal. And I do think that, much like with the gyrocopter pick, if a couple of things go different about that Slark game right there, you could be in a whole lot of trouble. But since it didn't, and they're currently out executing Team Tickles like mad, if you can keep up that pace, then sure, you can draft anything. But if you believe that you can keep up that pace, but actually you're starting to get exhausted, and maybe Spite is running a little short on good fuel, if you know what I mean, then yeah, there is a possibility that you outdraft yourself here, set yourself another challenge, fail to meet it, and perhaps are not sure where to go in map 5, but that would be a whole other map away. Now we'll see if that Spite is running low, though I doubt it, though I'm not really the best guy to ask it. My country is regarded as one of the most spiteful, like everybody here does have quite a lot of it in us, so if you screw us over, then we will never forgive you. So that is something I cannot understand, but maybe it is running low. I'm not sure. Plus, there's 3 players on the side of Luna Galaxy that really have nothing to do with the drama we're trying to create. I think there's no drama, but there is some grudge, and there's definitely
a lot of hope here for Dalai Lama. Every time he has won, we just saw his reaction get stronger and stronger, getting into the face of his camera and hoping that that picture will be getting towards his enemies. Of course, they are not watching the stream, as that would be. But what is legal is for us to get into the draft of game number 4. It is upon us, Gibbs. So let's see if Luna Galaxy has another trick in their up their sleeves to show us. Do they have another thing that's gonna catch Team Tickles by surprise and completely overwhelm them? I swear they're just doing this on pure momentum and adrenaline, man. They're just throwing things at the wall and they're all sticking because right now they're in this zone. За бидний дөрөвт тоглолт. You can get a lot Дөрөвт тоглолтыг хэлж байна. out of that. But they look so resilient right now, and the speed at which they play, like I'm just replaying in my head how many things they're doing on the map at the same time. It makes me want to go back and talk. За 2 багийн байрны солилцсон байна да. This what you wanted us to do like 6 years ago, cuz Яагаад солигдчих вэ? Драфтн дээр үгэн солигддог шүү дээ. За ямар ч тач байрыг нэслээд тавьчих. How do you kick somebody out of the zone? Is it За Котл Темплар Бревиг бандлаа. Нөгөө талаасаа Конкатрин Панго Шакер. За нөгөө 4 баатар 3 баатар бол яг хэвэндээ. За энэ удаа тиктэц ихтэй эхний самбалт Primal Beast оруулж ирж байгаа. Энэ бачин дээр бас хүчтэй байгаа баатруудын нэг. Primal. За лунагаас Clock оруулж ирэх боломжтой. Primal эсрэг ер нь бол маш гоё эвтэйхэн баатруудын нэг байгадаг. Clock Tiny хавцаа байж болно. That's certainly not what I'm suggesting here, but I do think that trying to straight up break them looks nearly impossible at this point, and I would rather advise baiting them a little, seeing if they want to overextend a little. За Warlock ёо Itlatator. Гэтэ Warlock энэ удаа Primal дээр бол нэг сүртэй санагдахгүй л шүү. Аргашаага Unlock тэгээд яваад орчихлоход Warlock руу үсрээд орчих учраас. За. Тэнгүүт манахаас шууд Исвэнийг бандсан. Юмагийн Исвэнийг дийлэхгүй гэж үтсэн. За нэмээд Phantom эссэн. Хагас аях шаарддаг байгаа юм болоо да. And also, you mentioning surfing. Now I have to check if there are high waves in Malta. I'm gonna guess no, but who knows? I mean, learning how to surf is best not done on high waves anyway, right? But yes, the Warlock. I mean, also in terms of course, the meta here, Warlock has looked phenomenal with the amount of damage and team fight that he contributes. Being able to Primal Beast usually has to snowball his way towards the BKB and then can only Shady Naga security to continue that snowball after you get the BKB, because you might just get knocked out of it by the AoE stun of the golem coming down. Also rather rad. Let's see, Pango did not make it through. We have Nature's Prophet in, we have Venge in, both of the assassins and the Sven out. A lot of the cores are just removed. Also, I did find out that there are big waves in Malta on different spots, and of course, if anybody wants to try, they can Google them and then go to Malta and try it out themselves. Maybe they will be meeting their favorite Dota team there. Who knows? You surf, you get away from the water, you survive, then you come out, you get the Lamas. If he wins, autograph. It doesn't get much better than that. За тэгээд одоо Winchpool үлдлээ дээ. Уг нь байна да. Бачны Баатар гэвэл. So what's the approach here? There's no brewmaster, so no chance of dispelling that. Манайх Winchpool-ээ битээ аваасаа. Winchpool дээр 2 ижчихлээ шүү дээ. Нэг л Winchpool нэг шаахгүй юм санагдаад тах юм. За Clock орж ирсэн. Би яг хэлжсэн Primal эсрэг Clock гоё байдгаа гэдэг. Тэгсэн чинь Clock оруулаад ирлээ. Properly, and they go for two heroes that just dive to the clockwork. So I'm very curious about this. Yeah, I mean, alternatively, you could see this as them doubling down on this Primal Beast pick. You have a choice there, right? They
there's two picks on the board now that the primal doesn't За клокн дээр нь бол манайх хожицсан байгаа даа шүү дээ. За одоо нөгөө хожижсэн сонголт оруулаад ирсэн Ancient Depression. За тэгмүүд нармангийн Sky гэж орж ирж байгаа юм байна. За манайх ч Ancient-аар хожицсан байгаа даа. Нөгөөдг нь Лунагийн хувьд Clock-оор хожигдсан байгаа даа. За хожих маа гэсэн чинь Team Tickles 311, Luna Galaxy 133 гэдэг. За ер нь бол 1-3 гэсэн тоогоор бүтсэн юм байна тий. We too are going to shed a little of their own. There is the normal hero. He will play a normal hero for the first time in the series here, Kip. So the relief in your voice. За Underlord гинү. Ancient хийсрэгүү. Хүн за. Бүр хизээч аргашаага үсрэх боломжгүй баатар гэдгнээс за үлтэйгээ тавьж л ард нь гарах юм да. За зүг бурууг нь бол тухайн үед нь л харъя да. За үсэрдэг баатар коп. Аргашаага. Луна юу хийгээд байна? Яадаг драфт вэ? Sky эсрэг коп, Ancient эсрэг Underlord. Нэр юм уу? Silent Queen of Pain бүр яг л юу ч хийж чадхаа болчихдээ шүү дээ. Өөрсдөө бүр хожигдъя гэдэг юм шүү Луна чаа. Хавд тоглолтын дээр бүр яг чин сэтгэлээсээ драфт хийх юм шүү. За Tickles-ийн 4 дахь сонголт. Пак. За Slark гинэ. За Slark энэ удаа манайх Slark-тай. Immediately banning out the faces void, there aren't many other position ones that counter the Slark as well as the faces void, so this makes the situation dangerous for Luna Galaxy draft-wise. Yeah, like normally the best hero that you can pick up versus a Slark once the void is out would be a Bloodseeker, but we really haven't seen a lot of that at all. And Luna Galaxy's draft would feel За Tickles-с Faces Void иванцаа нөгөө талаасаа пак бандж байгаа. Угаасаа пак орчсон бол гоё. Сая пак зүгээр дарахгүйсэн үү? Бод. Надад пак маш л гоё ярагдсан да. Тэгвэл Ember дарж болно да. Emberийг бараг бандчихл юм байна дөө. Hopefully you're a race car and you do have enough AoE damage to really amp up that speed as well at the start of the fight. Гейм гарна гэд би чаач. Харин тийм ээ мэдгүй энэ Лунагийн драфт бол ойлгохгүй нөө. Тавд гейм дээр л чин сэтгэлээсээ тоглох юм шүү дээ энэ хоёр чаарна. За Elsie бандаж байна. Голын замын Primal байх боломжтой. Офлайн нийтээ ороод ирэх юм бол Slark-ыг бол хизээч алж чадахгүй. Тэгээд дээрээс нь сайхан. Дүүлдэ бариад авчвал манайд яаж чадахгүй л гэж байна. Luna Galaxy to get rid of that. What are they gunning for? Might it be Yuma? За Tickles-ийн баг. Yeah, that's what I think about. Alchemist-Malchemist-ийн амар хурдан network хийдэг баатар бандсан дээр тий. Тэгвэл network илүү гарч ирээд Luna Snowball-ч бол бас хэцүү шттэ. Алчмалч ч юм уу эсвэл одоо юу ч үгүй Naga Maga тий. Тэд ч бас амар л байдаг да. Гэтэ яг Slark эсрэг нэг тийм сайн биш л те. Dead game нэр бол. Гэтэ Easy дээр амар хүчтэй. Slark-ыг farmлж явах хооронд нь тавуудаа хэлчихгүйгээ төв төхөд ихтүүлэл хэцүү шүү дээ. За ямар ч Tickles-ийн сүүлчийн банкыг харъя. Юу ах нөө? Sky-тэй Primal-тай. Blood байгаа. Blood-ыг мартцсан шүү дээ. Counter pick штэ. За Blood бандж байгаа Dark-сээр оруулаад ирсэн. За Dark бол энэ удаа draft-наас нэлээд хол байсан. Tickles тэгдэж өөрсдөө бандаадсан. Энэ удаа бол бандахгүй байж байгаад авчлаа. Юмаа нэгмад байгаа. Энэ зүгээр stand хийж байгаа. Very resistant versus the big potential of these two supports. Well, Link versus the Darks here. It feels tailor-made. Yeah, but they won't pick it. I just know they won't pick it. За голын замын Primal. They have 7 seconds. Офлайн Dark-сээр. Alright, let's За Лунад Siflin авахад айгүй хэцүү юм байна да. За Gyrocopter гинэ.
Dark-ын гаргаж ирсэн бүх illusion-ыг зохино гэж байгаа юм байна те. За энэ бочны хүчтэй бадруудын нэг нэрвэлцэн байгаа ч гэсэн тэгээд ер нь бол стил авагдсаар л байгаа. За ингээд дөрөвт тоглолт эхэлж байгаа. Энэ удаа Pickless хэрвээ хожиж чадахгүй бол Luna Galaxy гэдэг баг нэгдүгээр байранд орох нь да. Yeah, this is as good an argument as any as we're going to get. I think the gyrocopter, as far as like the proposition in this game goes, I'm not hating it, also not loving it. Like, if the Slark gets on top of you, there's relatively little you can do as a gyrocopter to prevent him from getting too tanky and absolutely shredding you with all of his extra agi. But on the other hand, if you want to leverage your Pickless early, like they have been doing so often in this game, then gyrocopter is one of the best mixed damage heroes in the entire game, maybe even the best, ridiculously tanky. Мэдгүй. Ер нь сум онохгүй байгаа. Өнөөдрийн сум ерөөсө битүү алдчихж байгаа. Энэ над нэг хорг үүсэн тэмцэн шиг санагдаад байна. Битүү алдчихж байгаа болохоор сум өмөх нэг тийм бодлоо байхгүй л байна. Уг нь бол not even noticing what happened, but considering that this could be the last game, we are going to be trying it with our production last time. 3, 2, 1, blast off, and here comes the 3, 2, 1, blast off. Hopefully not the last one of the Pinnacle Cup Malta Vibes 3, but there is a chance for it as Luna Galaxy. We might have some problems with their draft, but there is no denying they are on a roll, Kips. Exactly. Like, clearly we are the ones that are having problems with their drafts and they are not. Yeah, they're not. We're having problems because we don't understand what the hell they're doing. And Vailama, I'm gonna need to sit with this guy. Okay, explain your thought process to me. And he will not. He will keep his secrets. Nah, he's nice. He's nice. He's gonna at least say something. Nice. I'm also a little biased for him to win this because we at Pinnacle have a little project upcoming that involves him and me as well. So we have in fact been asking him some questions and he has been giving some very interesting answers. So if you want to know what's happening with that, you should probably follow me and Pinnacle and of course also Harry Freak on Twitter. За энэ гейм бол Stark-ийн хувьд бол ер нь free game. Stark-ийг барих юм байхгүй. Luna Galaxy-д. Late game дээр бол Stark бол яг л сэлэн дунд нь. Жигэн загас. Тэгэхээр ер нь бол late дээр Pickless хүчтэй гэж үзэл. Early game нь яаж давах вэ? Mid game яаж давах вэ? Gyrocopter мотор бүгдийн зохиж ална гэхээр айгүй хэцүү л байгаа даа. Гэтэ яг Ancient Depression-д болохоор Gyrosh нэг баатар биш л те. Ice Blast онж байгаа бол дээрээс нь сэгсрээ зөхөд алчихна л да. Шууд trample дарж байгаа. Шууд лэнэ цэвэрлчихэж байгаа маань. Атсан. Last hit-тэй юу болчих вэ? Бүгдийг хийж чадаагүй саний creep-ийг. За нэг deny. За лэнийхээ балансыг ер нь бол алдагдуулчихж байгаа юм чиснэр. Хоёр талдаа ингээд лэний creep бол дээшээ доошоо ингээд орж гараад байдаг талтай. За Stark-ийн хувьд бол Underlord эсрэг аюу гой зогсдог байсан бол одоо ер нь тэг зогсч чадхаа бол болцсон байгаа. За Boom-ийн Darkseid-ийг харин мэдэхгүй. Энэ юм яг Darkseid-аар яг шаад юм уу? Яг алт юм уу? Алдах юм уу? Өстө мэдэхгүй байгаа даа. Ямар тач харъя. За доор давайлаа унаад өгсөн. First Blood. Team Pickless талдаа орж ирсэн. Ancient Stark эсрэг лэнд шгүй гэж үзээд Theolocry-д бол Creepy-ийнхаа лэнийг чирэх оролдлого явсан боловч амжилтгүй болчлоо. За хожих магадлал гэсэн чинь Pickless талдаа илүү өгч байна. Хай уугна. Хаанаас орж ирв? Өнөөдөр ихтэй юунд дээр НАРМАН дээр нилээд хүмүүс асж байгаа баха тийм. Би тэгж бодоод байгаа шүү дээ. Одоо ихтэй нэг үе явахад бас стрим хийдэг хүмүүс зөндөө болчихжээ. Dota-ны стрим хийдэг хүмүүс. Back gameplay стримнээс эхлэв. За апкивил дарсаа. Апкивилэн дээр бол гүүчэндээ. Darkseid ч сөөрч мөрчтэй болохоор ер нь бол гүүгээд гараа авчиж болно. За фаталтж байгаа
Gyrocopter Warlock гэсэн лэн угаасаа ийм хүчтэй байдаг. One of the ways that Кидаро гэхдээ гол нь өөрийнхөө том байгалыг блоклсон байсан. Тэр байгаль нэгтээ төрсөн юм байна л да. power as Kidaro. Yeah, trying to get it. Now even Boom is in trouble. He doesn't have the surge, can skill it up if he wants to. The homing missile won't be doing all that much damage under the tier 2 region. He'll be fine. But he has been zoned out of 2 waves of creeps already. He got 6 CS at the start, which is something that we don't see. The Darkseer usually struggles early on, but now he did lose a couple of creeps. Did get the salve brought in, so should be fine continuing to lane. Immediately gets kicked out again. As I wanted to say, Darkseer usually pushes waves in and then enjoys all the freedom to pull he has behind them. But Yuma has been Хэдүүлчигт тоглолтоос өөр гоё ярих юм байгаа болоо. just keep on dying. Бага юу байхгүй юу? A lot of it definitely comes from the runes being taken at the start. The first blood was drawn by Team Tickles, and I mean currently it doesn't seem like it's mattering all that much. The 2 cores of Luna Galaxy are farming well. Is it okay for Ажил дээр цойрд үзэж чадахгүй байлаа маань. Yeah, I was actually wondering if that could happen at all because this is one of those melee mid laners that just doesn't really care. Уугнаа гээд YouTube баягта чи ихтэй яг одоо юу гоо. Тэ намайг таньдгүй юу гэхгүй. Надад уугнаа гээд нэг найз байдаг л та. Таньдаг уугнаа юу? Таньдаг уугнаа юу? Yeah, he's doing an awesome job. 8 denies. It is no laughing matter. Only 3. Яа тайлбарланастай мэдгүй л байна. Ямар ч байсан ганц нэг гэрээний санд ороод ирсэн л байгаа тэгээд. Хохоо идэ шийдэх та. Одоогор бол мэдгүй л байгаа байна. Яг тайлбарлал яг хаанч тайлбарлах юм бас тодорхойгүй. Яг аль газар гэдгийг шийдэг байгаа даа учраас. Шайд энэ чи ёо өвхөнгөө алдсан лотос дарсан эцсэн. Тэгжиж амьдэрч ин бүр гэрнэд мөрнэд оруулсан бүр амар хэцүү байгаа даа. За бүр саалавдаж сонох юм байна. Шайд явд. Looks to be recovering from that hiccup at the start, and the momentum in this lane is very important. As long as the Slark has stacks, he can bring the fight to the Underlord. But if he doesn't, then he's actually very fragile, and his AA needs to stick close to him. Otherwise, Clockwork is going to get him. Of course, right now the Clockwork is. За теологийг унгаач гэсэн. За нэг зөвхөл дотчлаа. Дагаж явж байгаа ганц зөвхөлтөө дахиад ганцхан за. Одоо хутарсан баха. Дамага холгол юу юм хэвээр таталт бол хударчлаа. Even some of the viewers as well, of course, the ones that are cheering for Luna Galaxy. But Таньдаг бол биш юм байна те. this is the thing I really wanted to Окей. haven't talked much about. Зүгээр сонирхоод асуусан. In my mind, he has been playing amazing. Бас сонирхолтой шүү дээ. He's not the one that we are paying that much attention to. He's the one that Таньдаг жоох юм билүү? has crazy lanes with Llama. He's the one that has been catching a lot of nice grabs there. It's just amazing how good of a Dota he has been playing overall from the back lines. No, and I think I said it before the series that his chemistry with Dalai Lama is what's carrying like this one half of Luna Galaxy over. За дээр ч Darkseer амьдрал үзэж ин да бүүм. Теологер чинь гол буугаад ботлын рефилээд өгчлөө. Мань прям л хайцсан. Бүл HP маната. Хаана юу юу одоо? Yeah, for sure. And it is Голд харагдчих шв. not only his laning stage performance but also his moments around the map that he За шайд бол угаасаа явцдаа тэгээд амьдрал нь гоё болчихлохоор Stoikov didn't feel too comfortable. бэксгэл байж хахад тэгээд болдондоо өхгүй явж итэл тэгээд бүх зүйл угаасаа амар гоё болох хэвээр. The potential blink out if he needed it, didn't need it for the time being now. Ботлоо дүүргүүлээд рэж олоод бүрстэ саагуулж ин да. За байгаад за Дукалис энэ чавнжээ. Тошко. Доор орж ирээд дуусгаачлаа. Теологроос нэлээд холгуулсансан. Анслогт оруулж ирэх энэ Атлантикаас гүйцэх юм бол удаа гэсэн Ког 50 төлөвчлээ. За Клокийг ч ална гэдэг хэцүү дээ Атлантик. Round Beast бол Клокийг ална гэдэг төвөгтэй байдیں۔ Байтаас авал Ког 50 хүүк шот хийн. Хамгийн скил нь Primary скиллийг ер нь бол контрлаад өгчөөс амар төвөгтэй. Нэг зүгээр support алж байгаа юм шиг мэдрэмж бол ерөөс авахгүй. Яг нэг үхшгүй мөнхийг core алж байгаа юм шиг санагдах хэвээр энэ. За давай ламаа гарсан Бодроосигээс авсан shot орж ирж байгаа. Arcan bot хоньсон. За өөдөөс нь бороо оруулсан да. За бидэгтэй Stochko ороод ирсэн 6 левелтэй Shadow Strike хийгээд Sonic Wave-ийн mana нь хүрхгүй байгаа юм байна.
За Когнтрас Атлантик өгчээ. 2-1. 7 минут визм рүү нэг нарман ардуур нь хулгай хийсэн. За бүүм энэ гитарыг төхөж алж байгаа. Yeah, you're not nature's prophet this time. You don't get to do that. Sorry. Нармангийн хулгай амжилттай. He tried. TP out. I am normally a hater of the Гараа авчлаа. 3 levels dagger co-op, right? I want to see them level into the Scream of Pain. I want to see them farm. But with the speed that Luna Galaxy has been playing at, and the fact that there is so much damage over on especially the enemy mid laner as well, I do actually think that the extra tankiness from the Shadow Strike is absolutely worth it. He is going to get into engagements. We know that. He plays that. And he is going to make full use of that particular build-up. So I have to ask Gibbs, I've been calling that spell the dagger like you for the longest of times. Was there a time where it was called differently than Shadow Strike, or are we just looking at the animation for the entirety of its life and it always looked like a dagger? Or maybe I've even just only looked at the cosmetic even. I'm not sure. It might have been called Dagger of Pain at some point in the far past, but I can't remember any time it was not called Shadow Strike. Okay. Энд дэр тик драфт илүү нөө те. Pixel драфт нэлээ. But we are having some chases. So let's look at the net worth where the Gyro and the Queen of Pain are at the top, sitting quite comfortably. And really the only hero that had a bad time in lane, I think it's a Xantic. Everybody else, I think, Yeah, I think so as well. Especially the Vailama, who had maybe a little bit of a struggle here and there, and will continue to have. He cannot actually come up to chat. Eat some, serve himself up some pizza, push away, and then push back off again. It's going to be hard for him to naturally push his Slark down without getting some sort of rotation in. Is there something behind the pizza store that I'm not aware of? Like, why is he cutting a pizza? Яа, Gyro-гийн net бол 4800 нэ. За нэг алт байна. Нарман үг нь 6 өрчүүл. Travel Beast энэ хоёр ч үг нь гоё тагцд юм да. Болоосгээс хавангот нь Тэрсэн сайхан Mystic-лэр онгаагаад free хийл штэ. Cop-Pop-ыг бол зөв стил алаа штэ. Sexit Siles нь за Smoke задарсан Kidarog харсан Unlocked match нэг мөргөн tramplаад арын shot орж ийн үгсээ. Гэсэн дээ. Алхста бүгдийн нэг нэг нь барьж аваад алаад ах хэрэгтэй. Энэ тэгээ шагналынсаа энэ төр хэр тэмцээ юм одоо яхаа дундчоо байдаг л. Нэгт орвол $22,000, хоёрт орох юм бол $10,000. I gotta say, Xantic, he may not have had the best time CS-wise, but his hero is still an absolute monster in the game. So much damage, so much HP. Yeah, you must. За бүүм гэдэг амир өвчтэй юм. Яг энэ дээр нэг гүү хүнээ хобитэй. За Unlocked Trample оржсэн. За шууд TP-тэй Queen of Pain бууж яхаа бүүмийн үед бол доор нь wall зоочоо TP out хийсэн Kogor төлөгцөө. За Sonic Wave-сэн тэгж орж иж байна да. За Vacuum 3 батар дээр иж. За тэр цаана Vacuum тохойсон уу? За бүүм ер нь амар сонирхол тоглох юм да. Энэ бүүмийг ойлгох байна. Энэ сүүлийн 3 ер нь ихний матч дээр ч гэсэн нэг тийм амар гоё байгаагүй шүү дээ. Тэгэл таанаад нэг амар хийтэй хөдөлгөө. Refresh-тэй Sonic Wave-ийг Slark-ийг алд дийлэх болов. Тэр үед Slark ямар айтемтай байх вүлээ? Дийлэхгүй шүү дээ, бро. And also one thing we haven't talked about, both of the wisdom runes went towards Team Tickles, meaning that Clockwork will have to wait a little bit. Smoke дарсан, Smoke задарчлаа. Defuse plate болсон байна да, Slark. Fonsto бариад авал дээрээс нь шууд Ice Blast оноод алах нь шүү дээ. Энэ дэр бол угаасаа манайх илүү яач үгүй илүү байх шүү дээ. Хожигдвол өстой жинхэнэ арайчтай гэмээр л драфт хийчихлээ шүү дээ. Яагаалаараа зогсон Theodore-ийн ч модон дотор зогсож байсан. Тэгээд зүгээр модон дотор зогсож байгаа амьд үлдээд дээрээс манай Smoke-ийг баллаа хийчлээ. За энэ Stack байна да. Stack-ийг нь холох гээд үтсэн байсан. Гарыг гисэн. За нөгөөтгийг нь Brown юу Underlord очиж авчих юм байна да. Бороо оруулаад авчихна.
Сэтгэл зүрхнээс Again, I swear the last time I looked at this guy, he was also walking back from base. Does want to have Хоёр баатар дээр фаталдчих юм кидороо. haven't seen it use same goes Грип for мирип both байхгүй guys. хахад. Nobody has really been using those big ultis. We have only seen the wall and of course the Fiend's Gate so far. So the offlaners deciding to press their R buttons. Everybody else, they're You're wanted forgetting to that last a Ants little longer. actually grabbed the Violama on the bot lane and regretted it immediately. Okay. За boom, Arcane Vanguard. Right, sorry. Aras нь Pipe of the Insight. Contract. Yeah, no problem. No problem, Kips. The contract, it has to have more value than our friendship, obviously, as Shad does get the tower down. Radiant's bottom tower is under attack. Looking mighty fine on that Slark right now, and Boom's also doing really well. Going to have, got the Vanguard, so really tanky versus the physical damage that Jar brings in, and then Pipe next. And for him, the Pipe 2 is, his function 2 is I build Pipe for now. Okay, poor guys. За smoke гэж байгаа Theotic-ийг smoke-ын дээр шингээгээд авлаа да. Гуруулаа. Enjoy Dota. Yeah, sometimes Dota is just not as fun. Тоноо ер нь эртхэн тоглолтыг шийдэх гэж үзэхгүй лейтер барахгүй гэдгийг ойлгож явах хэрэгтэй да. You can always have a Slark in the game. We had it in the previous one. Манайхыг бол лейтер ягаад ч дийлэхгүй штэ. За Atlantic-ийн network ерөөсө гоё байж чаддгүй. Ягаад ч юм мэдэхгүй амар муу л байгаа даа. Now he's super fast. За бүүм рүү хөдөлсөн, сөөжлөг гүйжсэн, хүүгшот дохид жагаад хийсэн оновчтой Cogentrasсан, урд нь андерт орж иж байгаа. Волыг яг гоё тавьсан. Өгөнчөстө маш гоё вол тавилаа. За Sonic орж ирсэн. Connected Sonic Wave is За Anslav орж иж байгаа. Ice Blast орж ирж байгаа. Дээрээс мөр давхарлаа. Гэтэ хэнийг ч оноогүй. it is a 1-for-1. За. Did die there. Pop нь нүхэд өгсөн. Уг нь бол Now is his time to run, going for a TP out. за shot орж ирж байгаа гэсэн Theotic-ийг бол хаалж барахгүй юм байна. But not close enough. Guerrero's dead. Golem will be dropped, and Ducalis. За доор Pit тавьсан. Ducalis дээр хөдөлсөн. That is worthy of a golem. Ducalis-ийн хувьд бол тэгээд доор Nice Vortex-тэй байд. You will get from Айлхам мөс бидийг удаашруулад гайвал те. Fate of the kills continues. Very fast move towards bot lane again from Huskers, but this time they don't really have the firepower to pull any of it off. And Strikeoff did get punished there for not having enough damage to immediately kill off Boom. So Харин мань boom ерөөсөө network таймер муу их юм аа. if you really do want to Уг нь тийм дарксэрүүд нэг ч яаж идэв да. Гайгүй. then you need to have precisely Atlantic-ийн network ерөөсөө сайн явж чадахгүй юм те. as possible to Сонов. get the entire thing covered, and that didn't quite work out right there. Primelot жуг нь голын замын крипээ чирч хүүгээл энэ тэнд байгаа байгальтай нийлүүлээл тэнтэйг хамт фармлж марамлал явд юм да. I was Коп-моп эсвэл ч ямар ч судал авахгүй шүү дээ. in the previous game, I was briefly Энд одоо ингээд network ерөөсөө юу хөдөлж өгөхгүй л байна. it used to be the core item on co-op on the Би өөрөө invoker. Primelot тоглодгүй л дээ. But Тэгээ тоглодог хүмүүсийг нь бол үзэхэд бол absolutely helpless versus тэгж л харагдаад байдаг шүү дээ. not in the least Xantic, who is going to have to build up his BKB right now, but up until За the мань last бол time, BKB-г авахгүй бол одоо хэцүү дээ. big dumb Билет мэл гаргаж ирээд ямар ч тач копи эсрэг бол damage таахтайгаа л болцсон юм байна. He does have a blade mail on the primal beast though, so silencing him might not result in a kill, as you have to be careful going for him. Aghanim Scepter done on the gyro, so some big items will be coming out on Luna Galaxy as they have the pipe and the orchid as well. All three of their cores just hit really strong timings, and I think it is very important for them to use them at the moment. I want to see this orchid rock some people. I mean, he already showed it. Are we actually gonna go for ads? No way. За цаан тэг гарах хэвээр хамгийн мессеж байгаа. Direct network нэлээд сайн байгаа да. It is not a successful move. 9000 та Slark ч гэсэн муугүй. Shad бол нэлээд дайжгүй. I'm not sure how much you want to be committing on this one. There's a pipe. Голын замын таврыг цохно гэдэг. They do have Энд үзэх юм бол манайх үзэж олон давг нь Ice Blast ончвол тэгэл And look at бүгдийг нь алж болно шүү дээ. right now. Have you seen this? Яг Primal BKB-г болохоор бас яг юм яа. За энэ Ancient дээр ороод ирлээ. Oh my god. Ducalis-ийн position. Oh my god. Ард үйжиж болохгүй минь одоо ямар хацаагийг зогсож ирсэн юм бэ? Тэр хоёроо таврын ард үйжиж болохгүй юу? Өлтийгээ шийдэн штэ энэ баатар өөр юу ч хийхгүй шүү дээ. За бүүмиг олсон. За бүүмийн хувьд бол гараад гүйчж байгаа вол соож болно эргээд харах гэдэг. За XP-гээ ер нь бол XP-г нь жоохон зулгаач хийгээд ойртчихл байгаа юм байна. What's gold for you? Negative gold for the enemy. Counts double.
And Slark running away with his shiny fishy tail between his legs for now. Do you think he has a shiny fishy tail? Let me check. Yeah, he does. Look at it. Yeah, it really is shiny. Like, that doesn't make sense. You're a hunter, you're a shark boy. And if you're shining, then everybody's gonna know when you're coming to eat them. Sure. But Slark's also a gangster, right? He's gotta have his bling. True. That's how I see him at least. You know, some gangsters, they carry gold or silver with them, so as if they don't have cash, at least they have За Slack-ыг сэнтри өгөөд they can trade in. So Ward-ыг нус тулах гэдэг. За өндөрлөгийн Ward-ыг гэдгийг мэдсэн. Гэтэ буруу тал зоочлоо. Orchid usage yet. Door I байсан. think in general the Зөв orchid зоосон гэсэн тэр door нь Ward байгаа. I Дахиагараа would яаж say чеклэх нь гэсэн. За overload, чеклэж but чадсан уу? the fact is that now with the build Чадчихэ. of Bloodthorn and Олсон the тэр Ward-ыг. natural attack speed and animation of the pop, you can actually become a fierce right-click. Ancient Depression-ы давуу тал бол Ice Vortex тавьж байгаа өндөрлөгийн Ward-ыг үзчих боломжтой байдаг л да. За hook shot. За гэхдээ Ducalis руу орж исэн урд нь Primal Beast гай олчлоо. Clockwork will die immediately. They don't really use much. За Atlantic-ийн хувьд бол Unstock хийгээд гараа явчихна. Хойноос нь Homing Mist тэрийг мөргөх гэж байгаа. Slack дээрээс нь харж байгаа Ponsta бариад авч болж байна. Stochka руу өсөх гээд яваасан. Bilik-тэй Tonic хийнгүүт нь шууд за Mystic Blade дээрээс нь Polarized Ancient Ice Blast орж Wall-ыг зоож байгаа даалцаа. За Wacom-дад Yuma-г ойртуулсан. Shadow Dance-д дарцсан байгаа Shadow-д бол гарах хэрэгтэй юм болов? Unstock Power удаашруулна. Yuma тогтчихсэн shot, Arcane Bolt дээрээс нь 1-2 зохин Cold Feet-д хөлдсөн. Дахиад юм байна уу? Манайх үг нь харж байгаа шүү дээ. Ice Ward гэсэн дэр виш аавна. За өөрийгөө Force-чод Cold Feet оруулаад Yuma-г ямар тач нэг удаад унгаас нөгөөх нь үхтээ бас Homing Mist тавиад амжиж чинь Unstock Trample орж ирсэн. Кидара унж байгаа. За болж байна. Ийм л драфттай даа үгэнч манайх. Гоё байна биш. Маш ихтэй. And this is how За ингэстэр 5 тоглолт хэдүүлээ үзэхэд тун ойрхон болж байна даа үг. give them an opportunity on these timings where they are going to reach just a little bit too far and get their hand caught in the mousetrap. That snapped close on quite a couple of fingers there, and you can see how much Tickles had to balance the damage on their team too. That was rather close on several heroes, but they all come out alive. And now Luna Galaxy is in a situation where they haven't been for a long time during this series. I was about to start throwing shade at both of the teams, like За Atlantic Big B гаргаад ирвэл they would go together. тэгж их дэмэж бас хүлээж авах нь гайгүй болно да. Throw a little bit of a word here and there, but they would just be farming and enjoying the. За Shadow-д бол Agni бараг л бэлэн болсон гэж орж ирж байна да. And just like that, a big fight happens and Team Tickles are ahead. За Ducalis Gem шивтэлсэн байдаг. Slark versus the Gyro, Slark versus this lineup of Luna Galaxy in the later portions of the game. It's not something you want. За тэнд хоёр support хоорондоо учраа олох гэсэн. Нөгөөх нь илүү ширүү навчлаа. Seen Luna Galaxy pull out games with, I want to say, an inferior or at least like a more unwieldy draft, and this one. За шайд Agni-тэй болсон. Одоо Bloodthorn оруулж ирнэ. But we're at 20 minutes now, and while his Ямар тач Mage-лэр авна. Mage damage нь блокт болно. Тэгвэл copy damage бас амар өндөр байгаад байдаг талтай. Тийм учраас copy damage-ийг бас жоохон багасгахгүй бол болохгүй. Sonic event нь бас л хязгааргүй damage штэ. One more fight like that, and your top spot is gone. You will always be a faster farmer. Тэгээ Sky харчаад Cop Dart-ыг бол үнэхээр ойлгоогүй шүү нэрээ. For sure. Үнэхээр ойлгоогүй. Absolutely, and they've been so far. We were thinking that they would be on top of the supportive team Tickles, all the time, but haven't really found him yet. And instead, Yuma now he's the one that's got found. He's in trouble, taking a lot of damage. He will be just going down. The big carry. За Ice Plus шидсэ хаашаа чи мэдгүй. Айлынхаа Tormentor руу шидэх юм болов. Tormentor руу юм өгөх гэсэн үе. Just doesn't look that unstoppable any longer. Tormentor зөгч байгаад үгчиж байгаа юм бах та сая. When you let go of the tempo over on Luna Galaxy, because that's Oh my god. to go back to regroup, Tormentor зөгч байхад дээрээс нь Ice Plus орж ирээд алчж байгаа юм бах та. had the tempo completely in their control. Юу ээ. That's a Нэрэ мүү. careless death on a gyrocopter. You can't assume that Tickles are going to stay back when you've just given them that space. You're just not used to them coming for you because they've never had the time to come for you.
And considering he died just before finishing off his BKB, it's giving me Davai Lama game 1 vibes where just before you get your That's best нэрэл юм time, байна. delayed and then you never Нэ Slash Kara Jairo what is дарцсан actually шүү дээ. expected of you. Аа. Let's see though. The Galaxy were not born yesterday either. Тэрийг ангил дээр алдсан юм. He's gonna be saved Би there. доош уцраг харсаа дээш харсан чинь нөхөд хөрн. Нэг харсан Tormentor-оос 2 3 баатар гүйжсэн юм. За сойж байгаа Sonic үед алчлоо шадыг. Юмаг юу хин НАРМАН хоёр алдсан юм уу те? Atlantic хоёр. Окей, sorry. And what do you call the Jeff Amazon Bezos? guy? Yeah, Yeah. Jeff Bezos. Like, I'm top net worth. No, I'm top net worth. I'm top net worth. I'm not the top net worth in the end. I'm very sorry to say I care a lot more about this fight than that one. True, you know, but it just reminds us we see some similarities. And there is the Orchid coming in clutch. Хүлээсэн сэтгэлдээ. I mean, definitely a BKB buyer, but certainly not a mass sell buyer. So it's going to have to be the BKB from Shad next, and a very expensive mistake on his Steam canal. За S+ орж ирсэн, Unlock орж ирж байгаа. За замд нь Chaotic рүүхлээд. За Юмаг аваа савнда. HC гэхдээ юм авцсан байгаа даа. Тэгээ төрөлхтөө BKB-г төрнө. Wall-ыг зоож өгсөн. Pons-ыг Shad ороод ирсэн. За 11-6. Төрөнгүүд нь дахиад ална. Kitarag бас алчих юм байна. Kitarag үед бол TP out хийгээд тэр гарах гэдэг Unlock орж ирсэн. За тийм байлгүй дээ ч тоо. Асах дөрөв. За 5 дахь тоглолтыг би хүлээж байна дөө. Энэ бол угаас манайх хожих болохоор. Манай драфт гоё орж ирсэн тэгээд. Drama. But yeah, trying to take a fast Roche versus an AA versus the Primal Beast, you have to be even faster than that. And they just don't have. Тавс тоглолтын дээр зурагтаа унтраачих уу? They don't. Амар муухай. They don't really have much to. Яг тэр амар үсэт ёо. Their only real physical damage is Нүр яг гарч юм мэдмэс. just contributing a small amount of damage, and this is gonna give Donna Galaxy нэг гүрийг авахгүй жижиг өгчөж болохгүй мах та. maybe pick off or two. Хотлоо гүрийг идэх юм. Өсө ялагдах драфт хийчихэд. They get their lead and then they lose a fight. The lead goes the Тань other way. учаа. And now I The boom is to guarding leaves pipe of the inside. Тэгснэ араас нь Lotus ор. another mistake like that. Lotus чи яах вүлээ? Shadow Strike-наас гаргана. Be able to continue here. Warlock-ийн Fatal-наас мултган өөр юм байхгүй те. Хомиг мислээ байгаа те. За Bodrosыг савсан. Дашко гараасан Нарман гэхдээ жоох орочлоо. Taking a little page. Тэгвэл бид Abyss-дээр очиж чад тоосгот нэг. Oh my god. Diving here to an Бүр тоосго моосох гэжсэн зүгүү. Чулуугаар зөхөж болохгүй юу? Onslaught stun. Аа? And I think Тоосох чи арай хатуу шүү дээ. Хин шүү. and we see the Queen of Pain go down. So Арай зөөлхөн шүү дээ. Чулуу нэрэ хатуу шүү дээ. was dead there if they do everything right. За юума. Дайдлус сатаник She's going to be шивтсэн байгаа. Бүгдийн зөхөж алнаа байна чинлгээд байгаа. ranking. За орж ирсэн hook shot, shadow strike, pipe of the inside орж ирсэн учраас танаас copy damage байхгүй болох хэвээр Bodrosыг савгуудын дээрээс нь голем болгож байгаа. Азантыг бүх damage-ийг даачаад гараа явсан бол ард нь wall vacuum дөрвөн баатар дээр орж ирж байгаа юм байна. Аимшигтэй тавилаа уг нь бол за Theology харин cog тавиад хүмүүс хамгаалчлаа. За нэмээд юм байсангүй уг нь Ice Blast энэ хэрэгэлсэн байгаа да манайх. Өлтөнүүдэ хэрэгэлсэн байж гараа явчлаа. Oh, you think there might be? Nah, it's over. Юм агт амар зөгч нөө. So Одоо Daitlus-д очилоос damage гэж амар л юм байна да. sports over on Luna Galaxy. Нэг юм яаж агалах вэ? За Нарман дээр And that's exactly what allows them яа хом юм дагуулсан. Нармангийн хувьд шууд гарсан. from Team Tickles. За Stochko бэлэгтээ ороод сайдсдах ёстой за Нарман гэсэн өөрийг нь оркидлчлоо. Төрүүлээд. He really went in too deep there. Манай хүн биш. Нөгөөх нь төрүүлээд сайсчлаа. BKB on the Queen of Pain, yeah. So he went for the Orchid Witchblade, and he definitely needs it. Versus the lineup he's playing against, versus the Ancient Seal of NARMAN, it is a necessity. Absolutely. The silence is just too threatening, especially now that you are not snowballing the game like you were supposed to. You are not killing Narman first off every single fight as you were hoping you would. And again, when there's nothing happening, the lead Falling is back and going in forth. favor of Luna. За үзье гинэ. Not running fast enough, so I go. За оркид л за.
За pipe дарсан Sonic орж исэн no damage. За guarding rift дарчиж байгаа. За Pons орж исэн. Хүний force-сан дахиад Pons-та бариад авна шээд. Дахиад force байхгүй бол энэ хүний алдах гэдэг Stochko юу бэлэгтэй гараад ирсэн. Ард нь болуураас игээд Yuma аваас авсан. Yuma хүсээ. Yuma өстө Yama болсон. За nullified болсон юм уу? Яасан. Өөр effect орсон байна. За Kidoro энэ баригдсан уу? Баригдсан. Баригдсан Arcane Water байгаа. За. Унгаас. With the arcane bolt, 3 heroes of Luna Galaxy will lose their lives, Gibbs, and one of those is the Gyro, was the Slark never got close to dying. Absolutely not. Several of the other heroes on the side of Team Tickles got low, but this Gyro is just not in a position right now where he can indeed stand and fight. And that's making all of the difference currently, where if he can't hold his position, then the Pop can't make his way around him and pick off it. Японост дуудлыг барьсан да. Ice Plus орж ирэндээ. За shot орж ирсэн. Яа унгаас. Stark-ийг бол яаж чадахгүй лээ. Энэ батар угаасаа хэлэх нь ойлгомжтой. And it's very unfortunate that Stoikov needs to buy that BKB first, because I'm not sure that his damage output, like, it is his damage output that they need, but if you want to truly take that to the next level, you need the axe. I have been on this round before. I just really do think that he needs the BKB first this time. There's no way around it. Yeah, you cannot play without it. It is just the case. You get caught and then your teammates are using everything they have in the arsenal to save your life while the Gyro remains unattended, and he is your top net worth. He is the one that needs to be doing the damage. To be fair though, they have read this over on Galaxy, because the Daedalus is very soon to be completed over on Yuma. No half measures, no Shadow Blades first or anything like that. Not even the Sedan. Дээдлээ 7200 хүрчихсэн шүү дээ. Макста. Гэтэ тэр чинь нэлээд хэдэн жилийн өмнө. 3 жилийн өмнө. Аагүй 3 жилийн өмнө чинь тийм. 2 жилийн өмнө юм уу? Тэгэл тэр аккаунтыг зараад тэгэл ер нь Dota тоглохоо болцсон байж байгаа л. Сүүлд хийх юм болтгоо байлаа л. Хийх юм болтгоо болооч гэжтэй хийжээс ажилласаа залхаад. Тэгээ ерөнхийдөө дуртай юм аа хийгээл тэгэл чаддаг юмныхаа кастыг хийдэг болсон доо. You are Luna Galaxy. If you want 7200 MR хүртэл явчихсан. 2 жил арай 2 жил биш жөөж магадгүй юм байна. За зүгээр жоохон бодвол өнгөрсөн жилийн 9 сард тийм байсан. 7 сард тийм байсан. Жил хагас юм уу да? Одоо 5700 гарч ирэхгүй байх юм. 5700 дээр гарч ирдгүүл ер нь тоогүй мортлоо. 6200 авцаа гараад ирэндээ. За Ice Plus орж ирсэн. Голем унгасан. Гэтэ сүүлийн нөгөө нэг Immortal Bracket тэрнээс хойшоо ер нь бол сайн мэдэхгүй байна. Сүүлийн нөгөө нэг Immortal чинь 20,000 зэнгийн тоотой болсон шүү дээ. 25,000 зэнгийн. Тэрнээс хойшоо харин хэд дээр тоо гарч ирдэг юм бол доо. Ер нь бол 6200 олчвол гараад ирдээ. 6200 6k даваад ирэхээр тон гараад ирнэ. Одоо бол гэтээ чи 3000 4000 гутаа бол тоглож байгаа сте. Европ дээр дарах юм бол Нагийн 2000 энтер орж ирдэ ш. Наа Самагийн. Намагаас 2000-тай нөхдөд орж ирдэ ш. Hero picks, he's definitely going for cool item choices. Yeah. And this Underlord will be punching like a truck. Absolutely. And normally what we used to see on these core Underlords was Abyssal. Ер нь Европ дээр л тоглож ирсэн дээр байдаг шүү. Европ дээр дарахаар наандад чийлээ чаддیں۔ Цаандаж тархитай хүмүүстэй тоглолт. Ер нь бол ямар ч ранкн дээр байсан. Immortal ч гүүч. Гэтэ чи 5700 хүрээл 6200 хүртэл их юм үтэндээ. Ер нь орох гэж бөөн юм бол юм да. Хүмүүс бол тэр хар нөхөөс давж чадахгүй шантардаг шүү дээ.
Би бол шантарчлаа. Тэгэл 6500 тэгэл нэг жоохон санаа амраал явахгүй байж идэл 6500 хэрвээ орчлоо гэж бодоход чи 7k болох гэж бол шууд махаал. Тэнд бол өстой яг л үнэхээр бууцар гэдэг юм чи 6500-аас 7000 зүгээр л бизэр байлаа. За хоёр талаасаа смоклцсан байгаа. Рошоны смок хэлчихэд буруудахгүй. Шайдвд бол очиж сентри тавьсан. Хойноос хүүгшөө тэгээд клок бүр амар хол яваад орсон. Теодекер бадарсан. Үгүй алт за айс пластик шийдсэн. Юма айс пластаас гарах хэвээр байдаг. Оноогүй юмаг Соник орж ирсэн. Гитар унаад гисэн. За асхныг хийсэн манайх ямар ч за тэнцээ копиг барьж аваад Sky буюу НАРМАН сайдсан гэсэн өөрөө питэн бариулаад нодифайр тулсан байсан агрессив тэмдэглэлээ гараа явсан бол хойноос нь билег жорж байгаа сточко НАРМАН кассан. Нөгөө талд Полройсгээд савсан. Юмаг барьж аваад дуусгаж байгаа. За дахиад хөөх гэсэн шайдас пауз орж ирээд лагтаад байна гинэ. Гэж байна. Yes, they have killed the one source of continuous damage, which is Тамаку. that's a little less triumphant face. Уртаа да. But he doesn't look very shaken, does he? It looks like Very a psycho cold. face. It's like he's looking at us like, oh, you killed my carry. I'm gonna screw you over now. But it looks like a gangster type face. He has a lot of those. He has the BM face. He has the happy face, gangster type face. I don't know. This guy, you can read his emotions clearly Yeah. from his expressions. I mean, it's one of the reasons why I love that we now have these cameras in pretty much every single game. Like these are the guys making it happen, and seeing the game reflected on their faces is a privilege that I'm really enjoying. Yeah, for sure. The players have reconnected. За сэвтэ пауз авах хэдэг шөх. Тийм байхгүй хоо. За аалх нь аалнаа ойлгомжтой. Энд дэр үгээс яагаад ч манай хожигдох боломжгүй драфт та. Болно. За Рошан төрөөгүй байдаг. 20 секунд тоо байгаа Рошанд. Сонгогдсон цагаараа төрж байгаа. Сточковын хувьд бол Wishblade Orchid BKB гэж байна. За ийм копос нэг дэмэж гараач байгаа юм шиг гарахгүй байгаа юм шиг нэг хоёрын хооронд байгаа гэдэг талтай ер нь бол. Яг гараад байгаа мүү гэхээр бас яг цагаат талаар гардаггүй. Orchid-наас өөр дэмэжгүй. Тэгснэ дэмэж гарахгүй байгаа мүү гэхээр Wishblade-н зураад Orchid-н дэмэжлээд нэг тийм хоёрын хооронд байгаа. Нэг бол Kaya-г нэмгээд тоглож болтыг. Мань үн жоохон тийм араас биелэл хийц харагдаж байна да. Orchid-тэй тоглож ивэл ер нь бод Kaya-г нэм. Wishblade-тэй тоглож ивэл арай өөрөөр бас тоглож байна. Нэг тийм цохоод тэгсэн мөртлөө махраад явчих болдог. Санж Kaya Chivам яваатай. Дарашаан төрсөө Очмаг 70%-тай Team Tickles 21%-тай Luna Galaxy гэж бид нарт харагдаж байна. За шийдэвд бол дараагийн айтем бааш шивтэлсэн байгаа. За айл нь ирж байгаа да. За 5 батаре smoke Luna. Шийдэвд бол smoke-ийн задлахад зогсож байдаг. За Firestorm орсон учраас баг нь ирсэн гэдэг мэдчихэж байгаа хойшлоо. Өндөртгөө хийлээ зогсно. Rocket Flare 3 батарей барьсан. Шайдурда бие харуулсан. Уцаагаар авсан. За энэ Рошоны дан бүхний шийдэх гэдэг. Team Tickles-с шууд 5 батарей smoke тараад артаас нөр орё гэсэн. Юма Force-тод оруулсан. Рошон зогсож байгаа Рошон бидэн дотор. За Stochko билегтэд орсон. Ардан давай лама Ice Plus тавьсан. Theodeker шаарда дараад Cogent Trash-ад ер нь бол тэнцээ өөрсдөө амиг өгөөс арга цагаад байгаа. Энд Рошон зохиод байдаг. Vacuumцсан Sonic-ийн wall зоос Ice Plus тоноос нисэд ороод ирж байгаа. Рошоны эйцэг юм авсан. Дээрээс нь нэмээд cheese авчиж байгаа юм байна. За жоохон бузартай юм болоод энэ Polaris-гээд юмаг саваад алсан. За гэхдээ эйцээр төрн дээрээс нь cheese-тэй BKB-тэй төрөх хэрэгтэй баха юмаа ч баг. За call down-ыг унгагаа зохихоор шийдсэн. BKB-гээ дараа зохиж байгаа юм байна. За дахиад Unlock-тер дайрсан. Юмагийн хувьд бол cheese-тэй дахиад cheese-ээ дарах хэрэгтэй энэ хүн. Cheese-ээ дарсан. Одоо гэхдээ үхэх хэрэгтэй. За гитар онсон юм онсон давайлаа маань ч ойчих хэвээр. За ингэснээр манайх team fight-н дээр ялж байгаа баха. Асаг 3-9. Монголд байгаа. What if is this lag? Гэнэ үү? Yeah, and
Яа. Can't believe they got away. Ийшээ очичаагүй л бол. Гэтэ очтоо мочлоо гэж юм сонсогдоогүй дээ. Restart did not help, so Гэр орондоо л байх хэрэгтэй даа гэж. Йоо. Гэртэл л шүү дээ. Очтоо мочлоо гэж сонсогдоогүй байсан. Сая юм идсэн үү яас? Хоол мол идэж гинүү юу? Сая тонгоогоо л алга. Камерын дээр. Эдгээр бүгд гэр гэртэй. My computer is huffing and puffing, that's for sure. He looks disgusted now. Uh-huh. Oh my god. Who do you think he's disgusted with? With the way that he's playing Dota? With the way that the servers are working, maybe? Could be the case. I think the latter. But this is also somebody who's highly self-critical as well. Like, don't think for a second that all those emotions are only going towards the outside. Okay. So Right. over criticizing himself. Most likely. Now, За шайд чинь бааш оруулж ирнэ гэж биш. but the Aegis is not in the hands of А Shadow. дөрөв хилцсэн шүү дээ. Айвскадыга дунд нь авчаад одоо бааш оруулчих гэж байгаа юм байна. Угаасаа бийг болчихадсан тэгээд. Биетэй бол хэлж байгаа юм байна. За манай бисэнт ч ойрлолтой тах ч хүмүүс юу болчих. Ойр тийм ойрлын сонсоог юм шүү дээ. Надаас өөр ойрлдог хүн байхгүй гэж. За цантыг агним оруулж ирнэ. Апрорн дээрээсээ реклдэг болно. Ер нь бол. But then you see all three of the cores of Team Tickles quite comfortably at the top. Теолик Rex. Yeah, quite comfortably at the top of the net worth chart, but I think that you'd be doing even better if the gold was, say, all on Shad in this case. It's one of those things, because over on the other side too, it's За тэр цаана Кеторыг бариад авсан уу? Анслог тийсэн шот орж ирж байгаа. За ер нь бол барьж ав савхаар шийдсэн. Саваад алчж байгаа юм байна. Right, he couldn't enjoy himself behind his tier 2. That place is not allowed. It is nighttime. Team Tickles, they see everything. They have these eyes of the Slark in the dark. They are the ones that see better. Vacuum, Yuma has been caught. He's gonna have to be KBA. Blast will not connect. He should be able to get himself away. Bob's courier went all the way to the other secret shop in order to get the axe for it's now online. Okay. That can change the game, really, because what they were lacking was the damage. Now with the fatal bonds and those screams just flying out over and over again, is this something that can give you the comeback? It is, I think, the only potential that you had here. Normally, you'd also point at something like, for example, the Satanic over on the Gyrocopter, but with the AA in the game, that one is not nearly as reliable. This one, though, sure, Slarkin purged off, but Team Tickles За has ингээд an нэг disadvantage where after Stoikov drops his entire load, he is no longer relevant for андерл ордгоо тавраа тэрээ зогсож байгаа юм сте. stay out of it, no longer contributing. And that is now no longer the case. And he has been skirting the edges of this fight, so staying alive a lot. They're on the jar again. There's no BKB on him. За энэ амар акшн бас айс пласт оржсэн. Тэр таанд Теолик рунсан. As well, he won't be able to do the second. За тэр нэг апкивил дарж байгаа нөхрийг барьж харга байна уу? Nullifier орж ирсэн. Шайд оркидыг нь дарк багтан дээр диспелж чагаар авсан. Golem was used side. За одоо ингээд гайгүй тогтож байгаа юм байна да. Either way, jumping into the enemy base, Shad will just go out. Нэг тогтож аваад л хөдлөх юм байна да. The siege will continue. За бидэг жорж анслогт понс. Будгаас игээ савж исэн болсон. Get the silence in. Now you Оби мислэн мөргөө дистанц Sonic орж ирсэн. 3 баатрын Sonic орж иж байгаа. Ацантыг унаад өгсөн. Апрор дарчаад өгсөн. За нэг талаас Юма BKB-гээ дарсан. Shad boom НАРМАН. Пөө хасах дөрөв. Юмагийн triple kill. Дайтлуустай болцсон амар дэмэжтэй байгаа даа. more people dead just like that. How does this happen? Kips, they just died. It wasn't even the co-op. It was Яаж ингэж хаалаад байгаа юм бэ? life got dealt by the firestorm. The hell? Lacon дээрс бүгдийн зохио алчж байгаа юм уу? Percentage-based damage. Шидэг байгаа бро. It was. Wait. I opened the fight recap. The second one. Okay, It was. okay. It was. Thanks. Би бол That was бараг л the ES-эн ах. Сайн мэдгүй л байна. That's right. There we go. There's the co-op. Yeah. Дайтлуустай Баатар бүгдийн зохио алчж байгаа юм уу те? Co-op, Jesus. За одоо Satanic оруулж ирнэ гэж. Ancient-ийн үлтий байхгүй бол ер нь Gyro амар төхөн л доо. Ancient-ийн үлтийн дээр л энэ Баатар бишэлж байгаа болохоос. Being delivered. Hey, They he smell only has one victory. round. He only has За копийн дэмэж одоо ингээд тоглоом явагдсан боломж хангана да. they cannot fit. There is not enough time.
За high ground-ын өгсө зохино гиндэ. Creep нь байхгүй байгаа. Энэ хооронд Stochkov доотлын тир хоёрыг зохиод байдаг. And the AA is getting chased down by Theolikar. За Ducalis Theolikar баригдаж байна. За Coldfeed-д ямар тааш нэг хөлдөөгд авсан Creep-нүүдээ цуглуулсан байгаа. Rocket Flare орж ирсэн. Ice Blast хийдсэн. Solid нь гэсэн Ducalis. За Cogentr хашигдсан байгаа дэдэг. Guy 1 2 grenade. Дайггүй damage гэтээ өөрөө өгч байгаа. Нөгөө талд нь Clock-ос унах хэвээр. Theolikar унсан. Solidсан. Iron Man going up into the sky and then his controls freezing Iron Man 1. За Юма what the fuck? Divine. Oh my god. Well, they hadn't Divine ороод ирлээ шүү дээ. side of the map yet. Losing Yuma right now is Яа. the end of your game. I never really paid attention to it, but the pass. Терминатор өглөө Юма. Яа, хажуугаар нэг үжихтэй өгч шít нөө агнимын зөксөр байгаа даалгах шít. The passive of the rapier is called everlasting. Divine осноо терминатор өгөх юм бол Nice дээр IC нөө юунисыг тоглож байхад нөө хоёр баатар нь терминатор өгдөө штэ. It is nice that it's Тэр very санаанд орох ч шүү. left off the off the tooltip, like things sometimes are. Divine Repair. A single owner. Imagine that. So that item is in play. It will be a shard for Yuma as well. So his net worth has increased. His strength has increased tenfold from the last fight. Now both him and the co-op are going to be doing that AoE damage. The Slark has to hide everyone in the depth shroud. If he doesn't, Yeah. they're just getting destroyed. That Depth Shroud is now a game-making or a game-breaking ability. It's all down to him. He is very close to his level 25 now. Яг тэгээ ёол болтоо ancient эсрэг угаасаа тоглоход хэцүү байгаа болохоор I don't even know what you'd take in this Тийм үстэй, тий? situation. тоглоход хэцүү байгаа болохоор ер нь бол Lama also бүгдийн зохиж халаад өөрөө бас зэрэг үхий яал гэж л байгаа л ёолол орж ирж л байгаа юм л да. За Рошон бол минутын дараа Divine-ыг нь бол харцсан байх хэвээр. has a lot gips. Start 25 хүрэх гэж байгаа. Ducalis 18 левелтэй 20 арай хүрээгүй. Atlantic 23 левелтэй 25 арай хүрээгүй. Looking Юмагийн хувьд бол 23 левелтэй. Дараагийн айтем Satanic шивдэлсэн. Доороо Pentad Sword хийсэн. Одоогор бол Bloodin Sword тавьж байгаа юм байна. Pentad Sword хийгээд ер нь бол to damage авч байгаа гэсэн үг. kill Range everybody биш. before Yuma goes down because he has barely any defenses, right? He has a BKB, he still has Тэгж ер нь тоглолт нь шүү дээ урсаагаар offline дээр хүртэл тийг тоглолт шүү дээ. Octrine core аваад his mask. Agnim-тэй But if өгөж өгөхгүй. catch him, doesn't it Зүгээр тисдэг co-op can тийм урсаанууд байдаг шүү. anybody even without him? Тэгээ надад таалагддаг юм уу? Тэр нь санагдаад. Also, it's just that that rapier needs some Тэрний оронд Anti-Mage дээр Octrine core-тай From the side, тэгснэ Battle item-наас Quickning Charm эсвэл for the different тэр дөрвөөс бүр юу Spell Prism энэ уунахыг хүлээвэл баг хамаагүй гоё санагдав. it's only daytime. I think he have spotted them though. Agnim-тэй шаартаа. За тэр Bolrois-ыг гэдэг таанс хавсаа Warlock-ийн Warlock Pons хийлгүүлсэн үгсэн голем унгаж амжаагүй Ice Plus шийдэн Ducalis Divine-тай ёо амар згодэн Sonic орж ирсэн Ducalis унтсан Approved орсон юм аврагшаага гүүгээд Atlantic-ийн урд нь Force-дод ёо яа Ice Plus байхгүй бол тэгэл дуусаа л та угаасаа Notfire орсон TPC НАРМАН битээд бариад таа. Тийм алдчихлаа. Тэр тийм яах вэ? Төв алдтаатай нөө. There is the damage, there is the missing puzzle piece, there Юу энэ бүхэн нэрээ юу? their way towards this. Гэдэг нь болоод шүү дээ. Энэ бүхэн нэрээ мүү гэдэг нь. Have gone all in За хоёр талыг онгойлгоно гэж байгаа. Төв зохиогүй. the rapier. Төв зохиол манайхаас бай даранда. Yuma Азар луна гэдэгсээ төв зохихгүй байгаа даа. За Гилипэд арчлаа манайх. Энэ харин зөв үү? Гилипэд ардаг. Төв бол санагдахгүй ш. За энэ гамст амар хорж ирчлээ. Энэ тоглоом бүрд амар хорж ирчлээ. За шайдын хувьд бол diffuse play-тэй dispenser болгоод чангалчих гэж байгаа юм байна. What's next now? What's next? Is there a hex over on anybody? No, the Darkseer is not even close and was in fact Хоёр пауз аваад жижиг тэгнэ. we don't have gold over on ads. We have this That's Slark who is Donna Galaxy. top of his item slots as well. Юма ер нь бол Divine аваад
Манийга эртгээ хоол идэх гэж л байгаа юм байна л да. Хоол идчих гэжтэй гарч нэг хотод руу хоёр юм шидчихэл гэж байгаа юм байна л да. Ашгүй ашгүй. Тэгээ нормал үг нь авраг авцсан бол. Манад зэтгэл найд руу стил байгаа л да. За одоо Рошон дээр л нэг импактж үзэн дээ. Өөр сонголт байхгүй да. Рошон дээр ирэх юм байна да. Юмад линк өгөөд бодройс хийхгүй гэдэг. Needs to be the depth shot, but at the same time, the amount of AoE counters that Тэгээ Ghost дарахаар дээрээс нь Sonic хийчихэд байх юм аа. За Ods-ны савлага 5.22 1.14 болсон. Stark байсан. Hex хүүе. Хүү Stark үхлээ. Йоо. За Flacon Sonic 4 5 баатар дээр орж ирсэн. Давай лама Ducatus 2 унаад гэсэн. Юма Ice Blast-д оногдсон байгаа. Хүний 2 force-таас хадгалчихж байгаа юм байна Юмаг. Ice Blast-д дуусаас Satanic-тараа зөхнө гэж бодоод байна да. Тэр яа. Tas. За одоо үгсэн баатар болгон дайбек болох нь дээ. Манайхаас чи Stark Sky боёо шайд нармаа хоёр байтай юм биш. Нөгөө хэд нь байгүй. Atlantic Boom 2 buyback хийцэн. Гайц аваарсан refresh cheese Рошон дотор үлдчихлээ. Refresh-ийг нь коптоо өгöd. Cheese-ийг нь clock-тоо өгчөж байгаа юм болов? Дахиад divine гинэ. Agnima идчихүү дээ. Тэгтээ дахиад divine гинэ юма. Тэгэд buyback-ээс хэвлээл. Хууцаа авчвал refresh авч байгаа. Тэгээ хууцаа авчвал нөгөө buyback нь байхгүй болчихоор хэцүү болчихно л доо. За теологээр урд нь шаардаад за wall vacuum тавьсан. Энэ ихтэй тийм гоё байж чадахгүй л гэж орж ирээд байна надаа. За юмаг үед бол манаагүй байгаа учраас ерөнхийдөө бол манаагүй дээр нь ажиллая л гээд байна. За force-та доошо буулгах юм болов гэсэн force байхгүйсэн. Шайд 2 points-та барьж авсан. Бааш ус анслав Sonic хийж байгаа Ice Blast аваа шийдсэн. Энэ дэрэгт Ice Blast шаардлагагүйс одоо үхээд төрөгт Ice Blast байхгүй яах вүлээ манах. Sonic шайд тэр цаана эвгүй байдалд орчлоо. Homing missile дагж исэн. TP out-ыг гаравчуу. Тэгтээ те. За H-ийг нь унгаач чадсан. За H унсан cheese байгаа. Cheese-ийг нь теологт яваад байгаа. Юу мадад өгөөгүй. За Butterfly оруулаад ирсэн Monkey King-оор байхгүй Stark цохихгүй дээ. Яа, ямар ядаргаа вэ? Butterfly авчихлаа. Agnima эзнэ. His best certainly has been good enough, but what a play from Boom there, actually getting the exact connection needed for them to not have to over-engage. За shot нь ингээ global болсон учраас map-ын дээр харагдах тоолонд нь shot-а дараад wish аваад ах боломжтой. Ер нь бол за Butterfly Divine Dailo Satanic BKB Penta Sword Power Treats гэсэн айтемнууд авсан. За shield руу надад авсан 3200 HP-тэй гэхээр 1600 HP ер нь бол хамгаалтанд орж ирж байгаа гэсэн үг. Араас нь линк өгөөд өгдөг. Ядаргаал болж байна да. За ер нь бол илүү баг нь Luna Galaxy юм байна л да. Ялч нэг тэмцээний оодсон дээр Luna Galaxy-г оодсон арай бага байгаадсэн шүү дээ. Ер нь бол бодлоо бол биш юм байна л да. Манай офлайн жоохон сулдаад наа. Би бүүмиг бол үнэхээр сугарч change гэж бодож байна. За линкэн дээр Ice Plus шийдсэн hook shot орж ирсэн. За Lotus-оор бүгдсэн байсан. Wall зоогдсон. Хамгийн ямаа хийчлээ. За Ice Plus-ын дуусаад одоо free зөхнө гэдэг байгаа Gyro. За Ignite Gyro-г илүү шин гараад ирсэн. Ер нь бол Yuma-та байгаа л баг. Ялчгүй тэр нэг юм багт тоглож ирсэн гэдэг утгаараа. Yuma-тач байгаа, Boom-д ч байгаа. Энэ хоёрын ялгаал баг гараад байгаа юм болоо доо. За дахиад нэг пауд. За одоо манайх хожих юм болоо. Чё.
Пала мэрэх тэгэхгүй. First that BKB, then that Axe, now this Hex. The Hex is the way through the Slark. Hex is the way through the Slark, but it could also be the way through the gyrocopter, because this guy has been a problem for Team Tickles in this entire game. He is the one that needs to die, and they just cannot do it. This Lincoln Sphere from the Warlock, he was thinking about a refresher first, and then he went for the Lincolns. And this Lincolns has been saving the gyro over and over again. He always uses it at the right time. It's been phenomenal. And yeah, I said before, Hex wasn't quite in the work on Tickles before. There is ambitions towards it on the Skywrath mate. That's going to take so very long for NARMAN to get there. There's a 17k gold lead. At this point, it doesn't matter. The only thing that matters is, can you kill the gyro or no? The Slark has the refresher, so he's gonna have 4 ultis that you're gonna have to go through. And if he uses the Shadow Dance first, and then later on the refresher, and again Depth Shroud, he could be using like 5 of his Shadow Dances in a fight. No, and this is the thing though. Can his teammates survive all that time while he's jumping around, being unkillable? I just don't think so. I don't think so either. I mean, their best shot might be to split and hope that the targets they get picked out by Luna Galaxy aren't that important. I feel really rough to say. The Primal Beast is level 25 though, 100% pulverized duration. If by any chance you grab this gyro, you will never Тоглолт die. эхлэх биш бүр яг бот 5 гэдэг утгаар нь яриад байна. Энэ тоглолт биш. Энэ тоглолтын дээр бол угаасаа Tickles-ийн драфт нь илүү байсан. Тийм учраас оодс нь бага байгаа. Би бүр цувралыг бүтэн юугаар нь яриад байна л да. За refresh оруулж ирнэ гинэ. 2 BKB 2 Satanic дарна. Sakon дуусвал дахиад дарна. За Sonic Wave-ийн damage нэмсэн, Scream of Pain нэмсэн, аг нэмтэй 30 attack speed 15 damage авсан гэдэг. Яг л миний авдаг таалантыг авсан шүү дээ. Копи хувьд бол. Бүр ботоо эхлэхээс өмнө Нарманы баг одтой байсан гэж үү? Тийм үү? Би энэ дээр гард ирснийг хэлсэн. За sorry. Миний бороо төг. За Нарма агнимтай байгаа Aetherlens Hex оруулж ирнэ гэдэг. За high ground зөвхөнс орж шууд Hex-тэй бариад авсан. Hookshot урдуур нь оруулсан амжилтгүй. Та ер нь бол амдуулж hookshot хийж гин Theodekir. Угаасаа forced гэдэг нь мэдчихсэн учраас. За оновчтой байж чадсангүй. За ганцхан тал үлдчихээд байдаг. Энийг алдуулж ийж болох гэдэг байгаа шүү дээ. Мега крип орчвол амар. За force гаргаж иж байгаа Hex-сэн чинь нөгөөх нь dark pack дарсан байсан юм байна. За. За ингэж л дараагийн рошоныг хүлээх цаг ирэх үү дээ. За shot орж ирж байгаа. Force wall vacuum орж ирсэн. 2-3 маттай Sonic Wave 3 маттай дээр Hex-ийг нь Clock-тер оруулж ирсэн. Shadow Dance-ийг дарсан. Notify татсан маа Lotus-та Shadow өөрөө damage даахгүй ч гарах хэрэгтэй байгаа. Refresh хэрэгэлсэн. Одоо ганцхан Dance-тай ганцхан Shard-тай л үлдсэн. За одоо хамгаална гэдэг яг хөтэ Ancient Evil-тэй байх үед байгаа. Шийдсэн Bolros-ийг савсан. Оновчтой. Нилээн гоё савсан. Юума BKB дарсан. Lotus дарсан. Хойшоо алхаа яваад гэсэн. Барилт байхгүй. Home Mist мөргсөн. Ардны Stark унаад байдаг. Buyback дарна. За тэн TP out хийсэн Theodekir нөөргөө force байгаа шаартан дээрээс байцаас алтны damage-ийг оруулаад TP-г нь cancel-дуулаад Ancient Depression-ыг алаа хийсэн бол. За Dokades-ийн хувьд бол buyback-д дарчлаа. За манайх одоо төв дээрээ 75 байгаа дээр шууд л үзэхгүй бол ер нь дийлхэ байсан. Одоо ер нь бол одоо л үзэхгүй бол дахиад дараа үзнэ гэсэн юм байхгүй. За яах вэ? За Ancient Evil-тэй шийдсэн. Lotus өмсүүлсэн. Юмаг шайд BKB дарж байгаа ширлээ цохохоор шийдсэн. Юма үхээд баг buyback хийж ирэх байхаа да. Тэр buyback хийгээд ирж байгаа Atlantic тэнцээ үхээд өгсөн бол Shadow-д газаас Divine олж авч чадсан гэсэн Sonic Wave-д бол унаад гэсэн dieback болсон. Divine олж авсан юм байна. Юма өөрөө алхаж очоод Divine-ыг аваад GG олжээ. За 31-27 гэсэн гэлээ харьцаад 53 дахь минутын дээр Luna Galaxy-гийн гэсэн баг Нарманы баг бол Team Tickles-ийг 3-1 харьцаатай хожоо сүүлийн тоглолтын дээр бүр аимшигтай comeback хийгээд авраг гэсэн дүнд хүрч байгаа юм байна.
$22,000 Luna Galaxy кармалж байгаа бол $10,000 эзэд болж байна да. Team Tickle-ийн хувьд бол. За тэгээд 11 цагаас хойш, ер нь 10 цагаас хойш байгаа. За 4-5 цаг хэдүүлээ суусан байна шүү дээ. За тэгээд кастыг маань үзсэн залуустаа бүгдээрэнд нь баярлалаа. Лайкад орж хэмжээг хүмүүсээ лайкадраараа Цэнэглэлт таталтаа манахыг сонгоод хийлгээрэй гэж бол хэлмээр байна. Лайк бол Цэнэглэлт таталтаа бол хийсээр байгаа шүү, guys. За тэгээд үзсэн залуустаа баярлалаа. Тэгээд donation явуулсан хүмүүст бас мөн thank you. Таадынхаа donation одоо хоол авч иднэ. Маш их баярлалаа, guys. За тэгээд boost авж байгаа. Нэг жоохон зар хилчгэд boost стил авсаар байгаа. Цэнэглэлт таталтаа бол хийж байгаа шүү. За тэгээд маргааш хэдүүлээ Dream League-ийнхаа кастаар уулзцгаая. Маргааш Sniper-ээр хин кастыг хийж мэдгүй нь хамт хийж магадгүй. Ямар ч байсан маргаашхаа кастыг хэдүүлээ эргээд уулзнаа. Тэгээд үзсэн залуустаа баярлалаа. НАРМАНгийнхаа тоглолтыг үзэхэд сайхан байлаа. Welcome to Malta гэнэ. За. Чний баатраа comeback хийгээд л хожигддаг юм байна. За. Тэгээд бака guys. Эвэн гарч юм идлээ. Сайхан амсаараа. 3:40 мөч болсон юм шүү дээ. Are going to be taking these players to Malta to enjoy a 5-star hotel, exclusive boot camp, all of their money. And you know what, Kips? Another tournament. We're going to have another Malta vibes in a very short time. So they should be following the Pinnacle Esports social media. Follow your social media, my social media, because we are going to be announcing it there as well so that you know when the next tournament will start. Kips, though, before we close this one out, let's talk about the winners a little bit longer. A grudge match, losing first game, and then complete